эрүүл мэндийн өнөөгийн байдал цаашид авах арга хэмжээний талаар ярилцаж санал бодлоо хуваалцахаар ирсэн та бүхнийхээ энэ өглөөний амрыг айлтган мэдчилье. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн дэмжлэгтэйгээр эрүүл мэндийн яам, эрэгтэйчүүдийн асуудал хариуцсан, эрүүл мэндийн асуудал хариуцсан байгууллага, эрдэмтэд, судлаачид та бүхэнтэйгээ хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын орооноос өнөөдөр энэ хэлэлцүүлгийг зохион байгуулж байгаа. Монгол Улсын хурлаас баталсан эрүүл мэндийн тухай, гендрийн тэгш байдлыг хангах тухай хуулинд хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг ялгуурлан гадуурхахгүйгээр тэгш хүртээмжтэй үзүүлнэ. Төрөөс эрэгтэй эмэгтэй хүмүүсийн эрүүл мэндийг онцлог хэрэгцээнд зориулсан үйлчилгээ бий болгох чиглэсэн арга хэмжээ авна гэж заасан байдаг. Түүнчлэн Монгол Улсын засгийн газраас гендрийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулийг хэрэгжилтийг хангах дунд хугацааны стратегт эрэгтэй эмэгтэй хүмүүсийн онцлог хэрэгцээнд нийцсэн эрүүл мэндийн үйлчилгээг хөгжүүлж, хүний нөөцийг бэлдэх асуудлыг эрүүл мэндийн салбар хэрэгжүүлэхээр заасны дагуу эрүүл мэндийн сайдын 2014 оны 84-р тушаалаар эрэгтэйчүүдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн стратеги 2014-өөс 2018 гэж баталсан боловч Монгол Улсын хурлаас хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг 2015 онд батлагдсантай холбогдуулаад энэ стратеги бас хүчингүй болчиход байгаа. Дэлхийн улс орнуудад эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг тусгайлан авч үзэж хөтөлбөр стратеги болон удирдамжийг боловсруулан хэрэгжүүлж байгаа туршлага бас байдаг. Тухайлбал эрчүүд хөвгүүдийн эрүүл мэндийн талаарх УИХ-ын тунхаглалын дагуу эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар баримтлах бие даасан бодлогын баримт бичгийг Америкийн нэгдсэн улс, Англи, Ирланд, Австрали, Канада, Норвеги, Шотланд, Швейцар болон Европын холбооны зарим орнууд хэрэгжүүлж ирсэн байна. За манай улсын хувьд эрэгтэйчүүдийн дундаж наслалт 75.8, эмэгтэйчүүдийн дундаж наслалт 75.8, эрэгтэйчүүдийн дундаж наслалт 66, дундаж наслалтын зөрүү 9.8 буюу дэлхийн дундаж түвшингөөс 2.5 дахин их байгаа нь зүй ёсоор анхаарал татж байгаа. Эрэгтэйчүүдийн өвчлөлийн тэргүүлэх шалтгаанд амьсгал, хоол боловсруулах, шээс бэлгийн зам, зүрх, судасны өвчин, гэмтэл, хордлого болон гадны шалтгаанд бусад эмгээг эзэлж байгаа бол тэдний нас баралтын тэргүүлэх шалтгаанд зүрх, судасны өвчин 22%, хавдар 5.5%, гэмтэл, хордлого ба гадны шалтгаанд бусад эмгээг 15%, хоол боловсруулах тогтолцооны өвчин 4.8%, амьсгалын тогтолцооны өвчин 2.4% орж байгаа. Ийм дүн судалгаа гарсан байна. За түүнчлэн эрэгтэйчүүдийн дунд арх тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, буруу хооллолт зэрэг амьдралын буруу хэв маяг дадал зуршил илүү байгаагаас халдвар тус өвчнөд өртөмтгий байна. Иймээс тэдэнд эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл мэндийг нь дэмжих үйл ажиллагааг эрчимжүүлэх эрсдэлт зан үйлийг өөрчлөх шаардлагатай байгаа. Эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн нас баралтын түвшин болон эрүүл мэндийн үзүүлэлт зөрүүтэй байгаа манай улсын хувьд эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар онцгой анхаарч нийгэм эдийн засаг, улс төрийн хүчин зүйлийг харгалзан эрүүл мэндийн тэгш байдлыг дэмжсэн, эрэгтэйчүүдийн амьдралын чанарыг дээшлүүлэх, эрүүл чирэг эр хүн болж төлөвшөлтөнд дэмжлэг үзүүлэх, эрэгтэйчүүд хөвгүүдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, шаардлагатай хүний нөөцийг бүрдүүлэх, бүтэц зохион байгуулалтыг боловсронгуй болгож чиглэсэн үндэсний хөтөлбөр боловсруулах зайлшгүй шаардлага байгаа. Ингээд өнөөдрийн хэлэлцүүлгийн үйл ажиллагаанд та бүхнийг эдгээр асуудлаар санал бодлоо илэрхийлж идэвхтэй оролцохыг хүсэж байна. Та бүхний гаргасан санал, бодол, хүсэлт, судалгаа энэ болгоныг байнгын ороо цаашдынхаа үйл ажиллагаанд анхаарч холбогдох байгууллагуудад уламжилж хяналтанд нь хэрэгжилтэнд нь хяналт тавьж ажиллах болно. Ингээд өнөөдрийн хэлэлцүүлгийн үйл ажиллагаа эхэлж байна. За өнөөдрийн хэлэлцүүлэгт маань улсын хурлын гишүүн, оюун дээр гишүүн, за эрүүл мэндийн яамны удирдлагууд, салбар яамнуудын төлөөллүүд, за эрүүл мэндийн яамны харьяа байгууллагын төлөөллүүд, за төрийн бус байгууллагуудын төлөөллүүд, эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа эрдэмтэд, судлаачид оролцож байгааг дуулахад таатай байна. Ингээд та бүхний өмнө эрүүл мэндийн яамны эрүүл мэндийн сайд, ерөнхий сайдын ажлын бүрэлдэхүүнд орон нутагт ажиллаж байгаа учраас хөлсөл утсныг уламжлаад эрүүл мэндийн сайдын зөвлөх, бямд орж зөвлөхийг өгүүлэхийг урьж байна. Бямд орж зөвлөх. За баярлалаа.
өндөр төлөөлөгчдөө, эрхэм ноёдоо, хадагтай та бүхний амар амгалан айлтгая. Хүн амын 2017 оны жилийн эцсийн байдлаар 3,177,899-т хүрч нийт хүн амын 49.2%-ийг эрэгтэйчүүд эзэлж байна. Монгол улсын их хурлаас эрүүл мэндийн тухай хууль, гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулиудыг баталж, хүн амд эрүүл мэндийн тусан зөвлөлтийг ялгарлан гадуурхахгүйгээр тэгш хүртээмжтэй үзүүлнэ. Төрөөс эрэгтэй эмэгтэй хүмүүсүүдийн эрүүл мэндийн онцлог хэрэгцээнд зориулсан үйлчилгээ бий болгоход чиглэсэн арга хэмжээ авна гэсэн хуульчилсан байдаг. Монгол улсын эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн байдал ямар байгааг зарим нэгэн статистик тоо мэдэн түшиглэн дурдъя. 1. Эрэгтэйчүүдийн дунд өвчлөл, нас баралт өндөр байна. 2017 оны байдлаар Монгол улсад эрэгтэйчүүдийн дундаж наслалт 65.8 байна. Энэ нь эмэгтэйчүүдийн дундаж наслалттай харьцуулбал 9.5 жилээр богино байна. Эрэгтэй эмэгтэйчүүдийн ялгаа аль ч улс оронд байдаг ч Монгол улсын хувьд дэлхийн дундаж түвшнээс 2.5 дахин их төдийгүй дэлхийн 187 орноос 15-аас 49 насны мянган эрэгтэйд ногдох сүүлийн 40 жилийн нас баралтын байдлаар 450-аас дээш үзүүлэлттэй 19 орны нэг байгаа нь эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг онцгойлон анхаарах шаардлагатайг харуулж байна. 2017 оны жилийн эцсийн байдлаар улсын хэмжээнд нас баралтын нийт 15.8 мянган тохиолдол бүртгэгдснээс 60.8% нь эрэгтэйчүүд эзэлж байна. Нийт нас баралтад эрэгтэйчүүдийн нас баралтын эзлэх хувь нь эмэгтэйчүүдийнхээс 1.5 дахин их байна гэсэн үг. Шалтгаанаар нь тооцсон авч үзвэл зүрх судасны өвчний шалтгаанд нас баралтын төвшинг насны бүлэг хүүсээр харьцуулж үзсэн 45-64 насны эрэгтэйчүүдийн дунд 10,000 хүн амд зүрхний шигдээс өвчин 25.7, тархины цус харуулт 19.2, цусны даралт ихсэх өвчин 1.3 байгаа бөгөөд тухайн насны эмэгтэйчүүдийн нас баралтын төвшөнтэй харьцуулбал зүрхний шигдээсийн өвчний нас баралт 5.7 дахин, тархин цус харуултын өвчний шалтгаанд нас баралт 1.9 дахин өндөр, цусны даралт ихсэх өвчний шалтгаанд нас баралт 1.8 дахин их байгаа статистик тоо мэдээ гарсан байна. 2018 оны 5 дугаар сарын байдлаар дархлал хомсдлын вирусын тээсэн нийт 260 тохиолдол бүртгэгдснээс 81.9% нь эрэгтэйчүүд. Сүүлийн 6 жилийн статистикаас үзэхэд нийт бүртгэгдсэн сүрээгийн шин тохиолдлын 55.2% нь мөн эрэгтэйчүүд эзэлж байна. 2017 онд өвчлөл нас баралтын гадны шалтгаанаар 2630 тохиолдол бүртгэгдснээс 79.3% нь эрэгтэйчүүд байна. 10,000 эрэгтэй хүн амд ногдох нас баралтын түвшин 13.7 байгаа нь эмэгтэйчүүдээс 4 дахин их байна. Нас баралтын гадны шалтгааныг хэлбэрээр нь авч үзвэл 20.5% нь зам тээврийн осол, 17.1% нь амиа хорлох, 7.1% нь бусдад хорлогдох, 49.9% нь бусад шалтгаантай ослоос нас барсан байна. Эрэгтэйчүүдийн амиа хорлох, бусдад хорлогдох, зам тээврийн осолд өртөж амь насаа алдах явдал эмэгтэйчүүдээс их байгаа бөгөөд үзүүлэлтийг 10,000 хүн амд харьцуулан авч үзвэл амиа хорлогдсон тохиолдол 5.4 дахин, хүчирхийлэл бусдад хорлогдсон тохиолдол 4.4 дахин, зам тээврийн ослын тохиолдол 3.5 дахин их байна. Бусад ослын шалтгаанд нас баралтаас архины хордлогын шалтгаанд нас баралт 38.3%-ийг эзэлж байгаа нь ус гал байгалийн хүчин зүйл өртсөн осол 28.9%-ийг эзэлж байна. 2. Арх тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, буруу хооллолт зэрэг амьдралын буруу хэв маяг, дадал зуршил эрэгтэйчүүдэд илүү байгааг халдвар тус өвчнөд илүү өртөмтгий байгаа тоо баримтууд бас харагдаж байна. 15-аас 64 насны эрэгтэй 2 хүний нэгэнд тогтмол тамхи татаж 37.5% нь арх согтууруулах хундаа хэрэглэж байна. Хүн амын хоол тэжээлийн үндэсний 4-р судалгаанаас нийт эрэгтэйчүүдийн 40% нь бие дагуулгадах өөхлөх эдийн хэмжээ их хэмээн тодорхойлогдсон 3 эрэгтэй дутмын нэг нь жингийн илүүдэлтэй гэсэн дүгнэлт гарсан. Арх тамхины хэрэглээ нь эрэгтэйчүүдэд халдвар тус өвчнийг үүсгэж цагаас эрт нас барах,
хөдөлмөрийн чадвараа алдах, эдийн засгийн тохиолдолд хохиролт оруулдаг шалтгаан юм а. 3. Эрэгтэйчүүдийн дунд эрүүл мэндийн мэдлэг хомос, нийгмийн эрүүл мэндийн болон эмнэлгийн тусламж хамрагдах хандлага сул байна. Хүн амын дунд эрэгтэйчүүд эмнэлэгт ханддаггүй, эрүүл мэндийн мэдлэг эмэгтэйчүүдтэй харьцуулбал дорой байдаг гэсэн ойлголт нийтлэг байдаг хэдий ч өвчлөх магадлал нь хүүсийн ялгаанаас хамаарахгүй. Эмгэгүүдийн хувьд эрэгтэй эмэгтэйчүүдийн хэвтэн эмчлүүлсэн тоо бол ойролцоо гарч байна. Хэдий тийм боловч статистикийн тоогоор эрэгтэйчүүдийн нас уралтын эзлэх хувийн өндөр байгааг анхаарах шаардлагатай. 4. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өрмөц, эрэлт хэрэгцээг хангасан нарийн мэрэгжлийн дасаг кабинет, мэрэгжлийн эмчийн хангамж хувийн хэвшлийн ганц нэг эмнэлгийг эс тооцвол нэн хангалтгүй байна. Эрэгтэйчүүдийн амьдралын эгзэгтэй мөчүүдэд тулгардаг эрүүл мэндийн асуудлаар зөвлөгөө өгөх, тохирсон тусламж үйлчилгээ үзүүлэх бүтэц тогтолцоо бүрдээгүй гэхэд болно. Их хүүхдийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн зөвлөх поликлиникээр үйлчлүүлсэн 0-оос 16 насны хүүхдүүдийн судалгаагаар өсвөрийн үеийн кабинетэд үзүүлсэн хүүхдүүдийн дөнгөж 2.3% нь хөвгүүд байсан бол бусад дасаг кабинетаар үйлчлүүлэгчдийн дунд хөвгүүдийн эзлэх хувь дунджаар 58.8% байжээ. Энэ нь өсвөр насны хүүхдүүдийн өвөрмөц хэрэгцээнд нийцсэн ээлтэй тусламж үйлчилгээ хараахан бий болоогүйг харуулж байна. Үргүүдлийн шалтгааны 43% нь эрэгтэйчүүдээс хамааралтай судалгаагаас тогтоогдсон. Хүн амын дунд зөвхөн эмэгтэйчүүдтэй холбоонд ойлгох хандлага нийтлэг тул үргүүдлийн шалтгаанаар анх эмнэлэгт хандаж байгаа нь дан эмэгтэйчүүд байна. Энэ нь эрэгтэйчүүдэд хандсан нөхөн өржихийн зөвлөх үйлчилгээ дутмаг байгааг илэрхийлж байна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өрмөц тусламж үйлчилгээ үзүүлж буй эрүүл мэндийн байгууллага нь улсын 1-р төв эмнэлгийн урологи андрологийн төв, төрөлдсөн болон тусгай мэрэгжлийн төвүүдийн урологийн кабинет, хувийн цөөн тооны эмнэлэг төдийхнөр хязгаарлагдаж байна. Гэтэл эрэгтэйчүүдэд өвөрмөцөөр тохиолддог эмгэгүүд нэмэгдэх хандлагатай болжээ. Тухайлбал түрүү улчирхан өрөвсөлт өвчин 2017 онд 10,000 эрэгтэй тутамд 38.7 хэмээн бүртгэгдсэн нь 2010 оны төвшөнтэй харьцуулбал 10,000 хүн ам тутамд 24.7-оор нэмэгдсэн статистик тоо гарч байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар тусгайлсан бодлого боловсруулж, нийгэм эдийн засаг, улс төрийн хүчин зүйлийг харгалзах, эрүүл мэндийн тэгш байдлыг дэмжих, эрэгтэйчүүдийн амьдралын чанарыг дээшлүүлэх, эрүүл чирэг эр хүн болгож төлөвшөгтөнд дэмжлэг үзүүлэх, эрэгтэйчүүдийн дундах ялгуурлан гадуурхах байдлыг бууруулах, эрэгтэйчүүд хөвгүүдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах шаардлагатай нөөцийг бүрдүүлэх, бүтэц зохион байгуулалтыг боловсронгуйлахад чиглэсэн үйл ажиллагааг авч хэрэгжүүлэхийг зөвлөсөн байдаг. Дээр дурдсан хуулиудад заасанчлан манай салбараас эрүүл мэндийн тусламж үйлчилгээг аливаа нэгэн ялгуурлан гадуурхал гаргахгүйгээр хүн бүрт тэгш хүртээмжтэй хүргэхийг хичээдэг. Гэвч эрэгтэйчүүдийн асуудал маань нэг салбарын хүчин чармаалтаар шийдэгдэх асуудал биш юм а. Тэднийг осол гэмтэлд өртүүлэхгүй байлгах, буруу зан үйл, стресс дарамтад орохгүй байлгахад бусад салбарын оролцоо чухал байна. Энэхүү хэлэлцүүлгээр та бүхэн шинэ ухааны үндэстэй дүгнэлт зөвлөмж гарган салбар дундын хамтын ажиллагааг хөгжүүлэх нь зүйтэй зохон тэмдэглээд хэлэлцүүлгийн үйл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Одоо Монголын эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өнөөгийн байдлын сэдвээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн бодлогын хэлтсийн зохицуулах газрын дарга Ган Туяа илтгэл тавина. Ган Туяа таныг урьж байна. За сайн бацгаана уу та бүхний өнөөдрийн амар амгалан айлтгая. За юуны өмнө одоо эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар юм хэлэлцүүлэг зохион байгуулж одоо санаачлан зохион байгуулж байгаа талархал илэрхийлье. За миний
За миний танилцуулгын гол юу бол эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн үеийн зарим үзүүлэлтийн талаар танилцуулах юм. За танилцуулгын маань гол агуулга бол хүн амын статистик үзүүлэлт болон хүн амын өвчлөлийн нас баралтын өнөөгийн байдал эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн эрсдэл зан үйлийн статистик үзүүлэлтүүд гэсэн ийм юунуудыг танилцуулна. За тэгэхээр хүн амын байдлыг авч үзэх юм бол нийт хүн амын 49.2% нь эрэгтэйчүүд, за 50.8% нь бол эмэгтэйчүүд эзэлж байгаа. За үүнийг бол насны байдлаар нь бүтцээр нь аваад үзэх юм бол 15 хүртэл насны хүүхдийн 30% нь 15-аас 64 насны хүн амын 66% нь 65-аас дээш насны хүн амын 3.8%-ыг бол эрэгтэйчүүд эзэлж байна. За энэ насны бүтцээс аваад үзэх юм бол 65-аас дээш наснд бол эрэгтэйчүүд хамгийн одоо богино насалж байгаа ийм байдал бол эндээс л ажиглагдж байна. За тэгэхээр эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн дундас наслалтыг аваад үзэх юм бол эрэгтэйчүүдийн бол дундас наслал нь 65.5 байгаа бөгөөд эмэгтэйчүүд бол 75 байна. Эдгээрийн насны зөрүү бол хоорондоо 9.5-аас одоо 9.8 байна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн дундас наслалт эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс бол 9 насаар бол богино насалж байна гэсэн ийм үзүүлэлт харагдаж байгаа. За хүн амын нас баралтын одоо тэргүүлэх шалтгааны байдлыг аваад үзэх юм бол дэлхийн хүн амын өвчлөлийн 43%-ийг нас баралтын 60%-ийг бол халдвар тус өвчлөл эзэлж байгаа. Ер нь бол халдвар тус өвчлөл бол нийт өвчлөлийн бол 72%-ийг бол эзэлж байгаа учраас эрүүл мэндийн үзүүлэлтүүдийг авч үзэхдээ бид нэр халдвар тус өвчлөлийн юун дээр илүү анхаарах ёстой гэж ингэж үзэж байгаа. За 2006-аас 16 оны хүн амын одоо өвчлөлийн тэргүүлэх шалтгаануудыг аваад үзэх юм бол юуны амьсгалын замын өвчин, амьсгалын замын өвчин, шээс бэлгэсийн тогтолцооны өвчин, мөн хоол боловсруулахын эмгэгийн өвчин, за гэмтэл хордлогын өвчин, зүрх судасны өвчин гэсэн 5 одоо бүлэг өвчин бол тэргүүлэх шалтгаан болж байгаа. За эдгээрээс зүрх судасны тогтолцооны өвчлөл бол сүүлийн одоо 2-3 жил буух хандлага бол ажиглагдж байгаа боловч 10 жилийн байдлаар авч үзэх юм бол нийтдээ энэ тэргүүлэх 5 шалтгаан маань бол тасралтгүй одоо өсөж байгаа. Ялангуяа амьсгалын энэ тогтолцооны эмгэг бол илүү өсөж байгаа ийм байдал бол ажиглагдж байгаа. За нас баралтын шалтгааныг тэргүүлэх 5 шалтгааныг ингээ аваад үзэх юм бол өвчлөлийн одоо тэргүүлэх 5 шалтгаанаас арай өөр ийм бүтц ажиглагдж байгаа. За энэ нас баралтын шалтгааны одоо хамгийн ихний шалтгаан бол зүрх судасны тогтолцооны эмгэг Монгол улсад. За дараагийн шалтгаан бол гэмтэл хордлого, нас баралтын шалтгаан. За гурав дахь шалтгаан бол амьсгалын тогтолцооны эмгэг, дөрөв дэх бол хавдар, тавд нь бол хоол боловсруулах эртний эмгэг бол орж байгаа. За энэ нийт 10 жилийн дундчийг ингээд аваад үзэх юм бол одоо сүүлийн жилүүдэд эдгээр өвчлөлүүд бол харьцангуй буурч байгаа. Ялангуяа зүрх судасны өвчлөлийн нас баралт буурч байгаа боловч энэ бол олон улсын дундчаас бол өндөр байгаа ийм үзүүлэлт бол байгаа. За тухайлх юм бол ер нь бол энэ халдвар тус өвчнүүдийн эрсдэл хүчин зүйлүүдийг бол бид нэр сайн одоо анхаарч ярилцах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. Яагаад тэгэхээр эдгээр эрсдэл хүчин зүйлүүдийг багасгах талаар бид нэр бол ярилцж эрчүүдийн болон нийт хүн амын эрүүл мэндийн байдлыг сайжруулах юм боломжтой. За тэгэхээр нэгдүгээрт бол зан үйлийн эрсдэл хүчин зүйлийг анхаарах. За үүнд бол тамхи татах, архины хорт хэрэглээ, зохисгүй хооллолт, хөдөлгөөний дутал бол хамгийн чухал байгаа. За зүрх судасны өвчнүүдээс бол хамгийн өндөр үзүүлэлттэй байгаа нь зүрхний шигдээс, за тархины харуул, зүрхний дутагдал гэсэн энэ өвчнүүдийг анхаарах ёстой байгаа. За бодисын солилцооны эмгэгүүдээс бол цусны даралт ихсэх, за таргалал, чихрийн шижин, цусан дахь липидийн өндөр байх гэдэг энэ эрсдэл хүчин зүйлийг анхаарах ёстой. За нийгмийн одоо тодорхой хүчин зүйлүүд дотроос бол даяаршил, хотчлт, насжилт, орлого болон боловсрал, орон сууцчлалт гэдэг ийм асуудлуудыг бол анхаарч үзэх ёстой байгаамаа. За тэгэхээр зүрх судасны өвчин бол манай хүн амын нас баралтын хамгийн одоо нэгдүгээр байранд одоо сүүлийн жилүүд орж байна гэдэг ингээд үзэж байгаа. Тэгэхээр дэлхийн хүн амын одоо өвчлөлийн үзүүлэлтүүдийг бол 2017 онд гаргаж ирээд зүрх судасны нас баралтаараа тэргүүлэх 16 орныг бол ингэж тодорхойлж гаргаж ирсэн байж байгаа. За энэ 16 орноос бол Монгол орн бол хамгийн нэгдүгээрт нь болж агсаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ зүрх судасны өвчлөлөөрөө бол дэлхийд одоо нэгдүгээрч агсаж байгаа ийм байдал бол ажиглагдж байгаамаа. За
тэгэхээр мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дэлхийд эрсдэл хүчин зүйлүүдийг бол тодорхойлж гаргасан. За энэ эрсдэл хүчин зүйлүүдийн одоо тархалтын байдал, нас уралтын одоо хамаарлыг бол гаргасан. За эндээс бол яг хамгийн одоо өндөр эрсдэл хүчин зүйл хөдөлгөөний хомсрол, үүнээсээ бол таргалалт илүүдэлчин болж байна. Дараагийн гол эрсдэл хүчин зүйл нь бол архины хэрэглээ, тамхины хэрэглээ байна гэсэн ийм юмыг тодорхойлж гаргасан байна. За тэгэхээр манай улсын хэмжээнд бол ямар байна вэ гэдээ үзэх юм бол бид нэр бүс нутгаар нь гаргасан ийм юуг бол танилцуулж байна. За тэгэхээр хамгийн одоо өндөр тамхины хэрэглээтэй байна гэж тодорхойлогдсон газар бол Улаанбаатар хот. За мөн Төвийн бүсийн аймагуд байна. За хүүсийн байдлаар нь аваад үзэх юм бол нийт эрэгтэйчүүдийн 47% нь бол тамхи татж байна. Өөрөөр хэлэх юм бол нийт эрэгтэй хүн амын маань бараг тал хувь нь бол тамхи хэрэглэж байна. Энэ бол эрүүл мэндийн эрсдэлд одоо хамгийн өндөр хүчин зүйлийн шалтгаан болж байгаа. Тэгэхээр эндээс үүдээд бусад өвчнүүд бол гарч байна гэж үзэж байгаа. За тэгэхээр цусны даралт ихтэх өвчин буюу төрс цусны өвчнүүдийн нэг одоо хүн амын 10,000 хүн амд ногдох байдлаар нь бүс нутгаар нь хүүсээр нь ингэж гаргаж үзсэн. За тэгэхээр эрүүл мэндийн үзүүлэлтүүдийг хүүсээр нь харьцуулж байгаа үзүүлэлтэн дотор хамгийн гэгээлэг одоо эрэгтэйчүүдийн хувьд бол хамгийн гэгээлэг үзүүлэлт бол энэ слайд байгаа. За цусны даралт ихсэх өвчин бол бүс нутгаар нь аваад үзэх юм бол хангаан бүс, төвийн бусдад бол харьцангуй өндөр байгаа. Хүүсийн байдлаар нь аваад үзэх юм бол эмэгтэйчүүдэд бол илүү өндөр байгаа. Харин энэ одоо яг юун дээр бол эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс харьцангуй бага өвчлөж байгаа энэ тохиолдол байгаа. Гэхдээ хангаан бүсийн эрэгтэйчүүд, төвийн бүсийн эрэгтэйчүүдэд бол цусны даралт ихсэх өвчин бол илүү өндөр тохиолдож байгаа. Ийм дүр зураг харагдаж байгаа. За зонхлон тохиолдох хавдрын нас уралтын бол тэргүүлэх 5 шалтгааны нэг бол одоо хавдар сүүлийн үеүүдэд бол нэлийн одоо хүчтэй орж ирж байгаа. Тэгэхээр хавдрын байдлыг аваад үзэх юм бол нийт одоо 2016 оны эрүүл мэндийн үзүүлэлтээр аваад үзэх юм бол нийт одоо нас уралтын 25.6%-ийг бол хавдар эзэлж байгаа. За энэ дотроос хамгийн өнөр нь бол элэгний хорт хавдар байж байгаа. За элэгний хорт хавдар, ходоодны хавдар хоёр бол хавдрын одоо нэлийн хувийг эзэлж байгаа. За энэ дотроос эрэгтэйчүүдийн одоо хорт хавдрын үзүүлэлтийн одоо хамгийн өндөр үзүүлэлт нь бол элэгний хорт хавдар байж байгаа. 42% нь бол эрэгтэйчүүдийн одоо хорт хавдраа нас орсон эрэгтэйчүүдийн 42% нь бол элэгний хорт хавдраар, 20.9% нь бол ходоодны хорт хавдраар, 11.9% нь уушгины хорт хавдраар нас орж байгаа. Ийм тохиолдол бүртгэгдсэн байна. За тэгэхээр дараагийн нэг одоо эрсдэл хүчин зүйлээс үүдэлтэй өвчин маань бол чихрийн шижин өвчин байгаа. Чихрийн шижин өвчнийг бол 10,000 хүн амд ногдох бүс нутгаар хүүсээр ингэж харьцуулж үзсэн. За ингээд төвийн бүсийн хүн амд бол чихрийн шижин өвчин 10,000 амд ногдож байгаа чихрийн шижин өвчний тохиолдол хамгийн өндөр байгаа. За энэ дотроо бол төвийн бүсийн эмэгтэйчүүд бол илүү өндөр одоо чихрийн шижин өвчинд нэрвэгдэж байгаа бол хангаа бүсийн эрэгтэйчүүд бол эмэгтэйчүүдээс давамгай чихрийн шижин өвчнөр бол өвчлсөн байдал бол ажиглагдаж байна. За тэгэхээр 2017 онд бол эрүүл мэндийн яамны нүүбийн хүүхдийн сантай хамтран хүн амын хоол тэжээлийн үндэсний 5 дугаар судалгааг бол хийж одоо танилцуулсан байгаа. Энэ үр дүн бол дүнгээс мөн эрэгтэйчүүдийн одоо эрүүл мэндийн эрсдэл байдлуудыг бас танилцуулъя. За тэгэхээр энэ судалгаанд бол эрэгтэйчүүдийн төврийг бол 15-аас 19, 20-29, 30-аас 39, 40-оос 49 насны ийм 4 насны бүлгээр авч үзсэн. Боловсролын байдлыг бол боловсралгүй, бага, бүрэн дунд, дээд боловсралтай гэж 4 ангиллаар авч үзсэн. Гэрэлтийн байдлыг бол гэрэлсэн, гэрлээгүй, хамтран амьдрагчтай, мөн бүс нутгийн байдлаар нь үндсэн баруун бүс, хангаан бүс, төвийн бүс, зүүн бүс, Улаанбаатарын гэсэн энэ үндсэн 5 бүсээр ингээд авч үзсэн. За ингээд авч үзэхэд бол ер нь хоол тэжээлийн байдлын үндсэн гол үзүүлэлт бол биеийн жингийн илүүдэл буюу дутагдлын байдлаар бол тодорхойлогдно. Мөн амин дэмүүд эрдэс бодис, шинж бодисуудын хангалтын байдлаар бол тодорхойлогдож байгаа. Тэгэхээр хоол тэжээлийн юуг бол эрэгтэйчүүдийн хоол тэжээлийн байдлыг ерөнхий дур зургийг ингээ аваад үзэх юм бол одоо нийт эрэгтэйчүүдийн 34.2% нь илүүдэлжинтэй, 14.6% нь таргалтай,
За 48.8% нь бол илүүдэлчин таргалалтай. Тэгэхээр энэ хоол тэжээлийн одоо өөрөөр хэлбэл зохисгүй хоолтын байдал бол эрэгтэйчүүдэд бол өндөр байна гэдэг үзүүлэлт бол энэ дээрээс гарч ирж байгаамаа. За бүс нутгийн байдлаар нь аваад үзэх юм бол хангаан бүсийн эрэгтэйчүүд зүүн бүсийн эрэгтэйчүүдийн 55-аас 50% нь уюу 7% нь бол жингийн байдал хэвийн байна гэдэг ийм дүр зураг ажиглагдж байгаа. Харин баруун бүсийн эрэгтэйчүүд болон төвийн бүсийн эрэгтэйчүүдийн 40-оос 37% нь бол илүүдэлжинтэй. Нийт эрэгтэйчүүдийн 12-оос 16% нь бол таргалалтай байна гэдэг ийм үр дүн бол гарсан байна. За мөн хоолтын байдлыг насны байдлаар ингээд аваад үзэх юм бол 30-аас дээш насны эрэгтэйчүүд 30-аас 49 насны эрэгтэйчүүдэд бол таргалалт илүүдэлчин бол өндөр байгаа. Өндөр ажиглагдаж байна. За нийт эрэгтэйчүүдийн бол 59% нь бол таргалалтай 30-аас 39 наснд. За 63% нь бол 40-оос 49 наснд таргалалтай байна гэж энэ судалгааны үр дүнд гарсан. За амжиргааны төвшингээр аваад үзэх юм бол дунджаас дээгүүр буюу чинээлэг амьдралтай эрэгтэйчүүдэд таргалт бас өндөр байгаа байдал ажиглагдаж байна. За мөн гэр бүлийн байдлыг аваад үзэх юм бол гэрэлсэн эрэгтэйчүүдэд бол таргалт илүү ажиглагдаж байгаа байдал байна. Энэ бүхэн юуг харуулж байна гэхээр нөгөө зохисгүй хоолтын одоо зөв зохистой юуг бол дэгдмийг баримтлах байдал бол харьцангуй муу байна гэдгийг энд бол харуулж байгаамаа. За бичил тэжээлийн байдлаас аваад үзэх юм бол Монгол улсын хүн амын хувьд бол нийтээрээ одоо Д амин дэмийн дуталтай гэдэг ийм тодорхойлолт бол гарсан. За энэ дотроо эрэгтэйчүүдийг аваад үзэх юм бол төвийн бүсийн эрэгтэйчүүдэд бол Д амин дэмийн дутал бол харьцангуй өндөр. Ер нь нийт эрэгтэйчүүдийн 54 хүртэл хувь нь бол Д амин дэмийн дутагдaltaй байна гэдэг ийм үзүүлэлт гарсан. За аж байдлын төвшингээр нь аваад үзэх юм бол дунджаас доогуур амьдралтай болон дунджаас дээгүүр амьдралтай гэсэн хоёр ангиллын эрэгтэйчүүдэд бол Д амин дэмийн дутагдал илүү одоо өндөр байгаа нь бол ажиглагдсан. За шимт бодисоор хомс байдлыг одоо өөрөөр хэлэх юм бол сахарын хэрэглээ өндөр байгаа байдлыг аваад үзэх юм бол ер нь нийт хүн амын нийт эрэгтэйчүүдийн одоо 57% нь бол одоо чихэрлэг амтлаг зүйл ялангуяа амтлаг ундааг бол 62% нь хэрэгэлдэм байна. Нийт эрэгтэйчүүдийн бол 49% нь бол арх тогтмол хэрэгэлдэг гэсэн ийм одоо судалгааны үр дүн гарсан байгаа. За чихэр ихтэй хүнсний хэрэглээний байдлаар аваад үзэх юм бол ер нь бол чихэрлэг ихтэй хүнсийг бол альхаар хүнсэндээ хэрэглэхгүй байх ийм зөвлөмжийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгдөг. За тэгвэл манайд бол дунджаас дээгүүр амьдралтай эрэгтэйчүүдийн 65-аас дээш хувь нь бол одоо энэ чихэрлэг ихтэй хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэдэг гэсэн ийм үр дүн гарсан байж байгаа. Насны байдлаар аваад үзэх юм бол харин нийт эрэгтэйчүүдийн нас ахих тусам бол чихэр ихтэй хүнсний хэрэглээ бол багасж байна гэдэг ийм үр дүн гарч байгаа. За тэгэхээр зэрэг энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн одоо бусад үзүүлэлтүүд бусад нөгөө ихтгэлүүдээр бас гарах учраас гол юмнуудыг бол танилцууллаа. За тэгэхээр биднэрт одоо гол хэрэгжүүлэх үйл ажиллагаа юу байх вэ гэхээр эрүүл мэндийг дэмжих зан үйлийг бол тогтмолжуулах ийм үйл ажиллагааг бол тогтмол хийх. За хүн амын эрүүл мэндийн боловсролыг бол дээшлүүлэх. Яг өвдсөн хойно ер нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас биднэрт одоо зөвлөж байгаа гол зүйл бол хүмүүсийг өвдөхөөс нь өмнө авсан арга хэмжээнд зарцуулсан $1, өвдснийхэн дараа авах арга хэмжээнд зарцуулсан $5-аас $48 бол хэмнэдэгэ гэж. Тэр хувь хүний карманаас гарах долларыг ч гэсэн юуны улс орны одоо санхүүжилтээс гарах долларыг ч гэсэн хэмнэдэгэ гэж үздэг. Тэгэхээр энийг одоо сайжруулах хамгийн гол арга хэрэгсэл юу вэ гэхээр хүн амын эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, эрт илрүүлэлтийг одоо хамрагдалтыг одоо сайжруулах, бүх хүмүүсийг бол тодорхой хугацаанд эрт илрүүлэлт хамрагддаг байх, ийм зуршилтай болгох ийм арга хэмжээнүүдийг тогтмол явуулж чадах юм бол зүрх судасны өвчний 80%-ийг, хавдрыг 30%, чихрийн чижин өвчний 2 дугаар хэлбэрийг 90% дахир дутуу болох
энэ одоо осол гэмтлэр нас баралтын 50% буруулгаа гэсэн ийм одоо зөвлөмжийг өгдөг. Тэгэхээр бид нэр энэ одоо хэлэлцүүлгийнхаа дараа энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх юм тодорхой саналуудтай болох байхаа гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За Гантуя докторд баярлалаа. Өнөөдөр манай хэлэлцүүлэгт бас улсын хурлын гишүүн Ундармаа, улсын хурлын гишүүн Гамболд нар бас оролцож байгааг дуулахад таатай байна. За дараагийн илтгэл осол гэмтэлд өртөж байгаа хүн амын байдал сэдвээр юу юм бэ? Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам инк хоёр юуны сэдв тодорхойг байгаа юм уу тий? За инк хоёр Гендрийн үндэсний хорооны нарийн бичгийн дарга бөгөөд ажлын албаны дарга инх хоёр гендрийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт үйл ажиллагаа гэсэн сэдвээр та бүхэнд мэдээлэл өгөх гэсэн юм аа. За ингээд юуны өмнө эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар өнөөдрийн хэлэлцүүлэг зохион байгуулж байгаа Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хороо эрүүл мэндийн яам болоод за энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг эрэгтэйчүүдийн төрийн бас байгууллага та бүхэнд одоо энэ талархал илэрхийлэхийн сацуу энд хүрэлцүүлсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг төвшүүлье. За Монгол Улсын их хурл 2011 онд гендрийн эрхтэг шийдлийг хангах тухай хуулийг баталж, хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх засгийн газрын дунд хугацааны стратеги баримтчгийг 2013-аас 2016 онд бол батлан хэрэгжүүлсэн байдаг. Тэгэхээр Баатарбилэг даргын хамгийн өмнөх хөвгтөд танилцуулсан энэхүү стратеги баримтчиг бол 16 онд бол хэрэгжиж дууссан. За энэхүү баримтчгийн хэрэгжилтэд бол бид нар хүнлэнгийн үнэлгээг төрийн бас байгууллагаар хийлгэсэн. За энэхүү үнэлгээний үр дүн болвол гендрийн эрхтэг шийдлийг хангах тухай хуулийн хэрэгжилт үндэсний хэмжээнд 60.1% буюу хангалтгүй гэсэн ийм хэрэгжилтийн үр дүнгийг харуулсан. Тэгэхээр хууль яагаад өнөөдөр хэрэгжихгүй байгаа вэ гэдэг үндсэн шалтгаан бол маш тодорхой байгаа. За нэгдүгüүрт нь бид нар төсөв санхүү хүний нөөцийн хүрэлцээгүй байдал бол байна. Хоёрдугаарт нь гендрийн талаарх олон нийтийн хэвшмэл буруу ойлголт бол оршсоор байна. За дараа нь төрийн албаа хаагчдын мэдлэг чадах бол сул байна. Мөн удирдлагын дэмжлэг манлайлал байхгүй байна гэсэн ийм одоо үнэлгээний үр дүн бол харуулсан байгаа. За бид бол стратеги баримтчгийг хэрэгжээд дуусангууд нь бидний өмнө ямар зорилтууд бий болсон бэ гэхээр нэгдүгüүрт нь дэлхийн доктортой хөгжлийн 5 дугаар зорилт буюу гендрийн тэгшээдлийг хангах зорилтыг хангах. Хоёрдугаарт нь 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилт бол бидний өмнө тулгарсан. Тэгэхээр эдгээр зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд бид нар засгийн газрын 2017 оны 129 дугаар тогтоолоор гендрийн эрхтэгч байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг бол бид нар боловсруулж батлуулсан. Энэ хөтөлбөр бол 2017-оос 2021 он хүртэл хэрэгжих юм үндэсний хөтөлбөр байгаа. За энэ үндэсний хөтөлбөрийн агуулга руу би та бүхэн рүү орохоос өмнө энд нэг асуудлыг бас танилцуулах нь зүйтэй байх. Ер нь бид нар хөвгүүд эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг өнөөдөр бас хэлцгийн хажуугаар ер нь өнөөдөр хөвгүүд эрэгтэйчүүдийн бусад салбарт бас анхаарал татсан асуудал бол байсаар байгааг бол уртхан зүйтэй байх. За эрүүл мэндийн асуудлуудыг сая бол дурдлаа. Өнөөдөр боловсролын салбар дэх эрэгтэй суралцагчдын тоо ерөнхий боловсролын ахлах ангиас бол эхлэн буурч бакалавр, магистр, доктор суралцж байгаа эрэгтэйчүүдийн тоо эмэгтэйчүүдээс 1.5 дахин бага байгаа. За мөн ялангуяа боловсролын чиглэлээр мэрэгчлэр суралцагчдын дунд эмэгтэйчүүд хит авангаалсан хിവэр байгаа нь хөдөлмөр эргэлдэх гендрийн хөвтэй ялгарл бол цаашид үргэлжлэхийг бол харуулж байна. За мөн эрэгтэйчүүдийн осол гэмтэлд өртөх, амиа хорлох үзэгдэл нэмэгдэж хөгжлийн бэрхшээлтэй хөвгүүд эрэгтэйчүүдийн доон хөгжлийн бэрхшээлийн бүх хэлбэрт эмэгтэйчүүдээс илүү байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын мэдээлэлээр 2018 оны эхний улиралд 55 үйлдвэрлэлийн осол бүртгэгдсэний 37 буюу 68.7% нэрчүүд мэдэлж байна. За эрэгтэйчүүдийн дунд хүчирхийлүүлдэг хандлага, архит амих мансууруулах бодсон дондох асуудал нь өндөр байгаа нь гэр бүл салалт, гэмт хэрэг зэрэгт нийгмийн сөрөг үр дагавруудын шалтгаан болсоор байгаа юм а. За эдгээр салбар дундын асуудлыг бид нар харгалзан салбар дундын уялдааг хангасан гендрийн эрхтэгч байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байгаа бөгөөд салбарын яамдууд энэхүү хөтөлбөр туссан зорилт арга хэмжээ хэрэгжүүлж бодит үр дүн гаргах шаардлагатай байна. За энэхүү үндэсний хөтөлбөрийн зорилт нь гендрийн асуудлыг зөвхөн хүүсийн тэгшэрхийн асуудал, хүүсийн тэнцвэрт байдлын асуудал,
Нэг бол зөвхөн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах асуудал, эмэгтэйчүүдийг дарга болгох, карьерийн хүүлэх хөрөөсөн ийм агуулгыг бол бид нар гаргаагүй юм аа. Ингэхээсээ илүүтэй нийгэм эдийн засгийн тогтвортой хөгжил, гендерийн тэгш оролцоог дэмжиж, хөгжлийн үр шимээс эмэгтэй эрэгтэй хүн тэгш хүртэх боломжийг бүртгүүлэх тэгш хариуцлагын асуудал гэдгийг тодорхойлж гаргасан юм аа. Мөн эрэгтэйчүүдийн хөгжил, эрх хөгжлийн асуудал зөрчигдөж байгаа эрүүл мэнд, боловсролын салбарын тухайлсан харилцаануудыг боловсронгуй болгох чиглэлд хэд хэдэн зорилт арга хэмжээг төлөвлөж, салбар дундын зохицуулт хийж ажилуулахаар бол заасан энэ үндэсний хөтөлбөрт. За хөтөлбөрийн хамгийн чухал зорилт бол юу байсан бэ гэхээр гендерийн хуульд заасан үндэсний орон нутгийн салбарын бодлогыг гендерийн мэдрэмжтэй төлөвлөх, төсөвлөх асуудал бол чухал юм аа. Өнөөдөр гендерийн үндэсний хорооноос 2017-оос 2018 онд боловсрол соёл шинжилх ухааны спортын салбар, барилга хот байгуулалтын салбар, хүнс хөдөлж хөнгөн үйлдвэрийн салбар, хөдөлмөр нийгэм хамгааллын салбар, гадаад харилцаа, эрдэс баялагын салбарт баримтлах гендерийн бодлогыг боловсруулан батлуулахад мэргэжил арга зүйн дэмжлэгээ үзүүлнэ ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар боловсролын салбарынх болон барилга хот байгуулалтын салбарын гендерийн мэдрэмжтэй бодлого бол батлагдана хэрэгжиж байна. За мөн орон нутагт сэлэнг, дорногов, Увс, Дорнод, Төв, Баян-Улгийн, Говьсөнбөр гэсэн аймагуд бол бүгд өнөөдрийн байдлаар гендерийн дэд хөтөлбөртэй болох ажилд шамдан орж 2018 онд бүгд хөтөлбөрөөр батлах энэ ажил бол эхлүүлчихэд байна. За мэдээж бид нар үндэсний хөтөлбөртөө бүх салбарын орон нутгийн үндэсний асуудлуудыг бүгдийг тусгах боломжгүй боловч хамгийн ихээр хурцтмал байгаа асуудлыг тусгаж харин тухайн салбар орон нутгийн онцлог хэрэгцээ гаргасан салбарын гендерийн бодлоготой орон нутгийн дэд хөтөлбөртэй болохыг бол үндэсний хөтөлбөрт бол тусгасан байгаа. Энэ үндэсний хөтөлбөр 2021 онд хэрэгжиж дуусахад манай Монгол улсын бүх салбарууд, бүх аймаг нийслэл дүүргүүд орон нутгийн дэд хөтөлбөртэй болсон байхыг бол бид нар ийм зорилтоор тавьсан байгаа. За гендерийн эрхтгч байдлыг хангах үндэсний хөтөлбөр үйл ажиллагааны төлөвлөгөөнд эрэгтэйчүүдийн асуудлаар бол дараах ажлуудыг бид нар төлөвлөж оруулсан. Эрүүл мэндийн яам болон энэхүү үндэсний хөтөлбөр боловсруулах ажлын хэсэгт бол хамтарч ажилласан байгаа. За энд бол нэг 4-5 ажлыг бол үндэсний хөтөлбөр тусгасан. За тухайлбал эрэгтэйчүүд зориулсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх тасаг кабинетыг бүх аймаг дүүргийн эрүүл мэндийн төвд ажиллуулж, хүний нөөц, техник тоног төхөөрөмжөөр хангах, эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагаанд гендерийн мэдрэмжтэй бодлогыг хэрэгжүүлэх чадах болох сургалтыг тасралтгүй зохион байгуулах гэсэн ийм 4-5 ажлуудыг үйл ажиллагааны төлөвлөгөөнд оруулж засгийн газраар батлуулсан юм аа. За нийгмийн салбаруудын бодлого үйл ажиллагаа нь салбар дундын зохицуулалт, бүс орон нутгийн онцлог хэрэгцээ шаардлага, хүний нөөц, боломж, төсөв санхүү, удирдлагын манлайлал, санаачлагтай уялд нь харилцан адилгүй хэрэгждэг тул бид тухайн бодлогыг хэрэгжүүлж буй салбарын албан хаагчдын гендерийн асуудал болон тухайн орон нутгийн гендерийн асуудлыг судлан гендерийн мэдрэмжтэй төлөвлөн хэрэгжүүлэх нь үр дүнтэй болохыг гендерийн судлаач эрдэмтэн шинжээчид бол зөвлөж байна. 2018 оны 3 сарын 15-ны өдөр гендерийн үндэсний хорооны ээлжид хуралдаан бол зохион байгуулсан байгаа. Өнөөдрийн энэ хуралдаанд бас хорооны гишүүн болох төрийн бус байгууллагууд бол эрэгтэйчүүдийн байгууллагуудаас хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр энэ хуралдааныг бол Монгол Улсын ерөнхий сайд өөрийн биеэр бол тэргүүлэн удирдсан байгаа. За тэгээ хорооны хуралдаанаар бол эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудалд анхаарах нь зүйтэй байна гэдгийг бол салбарт нь мөн бас өөрөг чиглэл олгосон байгаа. За Монгол улсад гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилт яагаас сул байна вэ? Үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт яагаас сул байна уу? Салбарын бодлогууд өнөөдөр яагаад хэрэгжихгүй байна вэ гэдгийг бид нар бас хаана анхаарах нь зүйтэй юм аа. Өнөөдөр Монгол улс хууль эрх зүйн орчин нэлээд харьцангуй бүрдсэн, бүс нутагтаа төдийгүй нэлээд эрх зүйн орчин болвол бүрдсэн орон гэж бол анхаардаг. За энэ улсын хувьд бол хамгийн гол юм өнөөдөр бидний баталсан үндэсний хөтөлбөр бодлогын хэрэгжилтэнд анхаарах асуудал бол туйлын чухал байгаа юм аа. Тэгэхээр өнөөдөр хөтөлбөр хэрэгжихгүй байгаа, хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа нь бол хүний нөөцийн хязгаарлагдмал байдал, төсвийн хязгаарлагдмал байдал, мөн удирдлагын манлайлал, шийдвэр гаргах түвшний хүмүүсийн анхаарал хандуулахгүй байгаа асуудлууд бас нэлээд нөлөөлж байна. За цаашид хүн амын бүлгүүдийн ялгаатай хэрэгцээ шаардлагыг хүлээн зөвшөөрсөн, гэр бүл төвд хөгжлийн чих хандлага тулгуурсан, нийгмийн бүлгүүдийн тэгш оролцоог хангасан, салбар дундын зохицуултыг бүрдүүлсэн гендерийн мэдрэмжтэй бодлого үйл ажиллагааг бүхий салбарт хөхүүлэн дэмжиж хэрэгжүүлэхэд гендерийн үндэсний хороо ажлын алба салбар орон нутгийг манлайлан та бүхэнтэй ажиллахад бэлэн байна. Мөн энэ асуудлыг бодлогын түвшинд анхаарч төсөв санхүү, хүний нөөцийг хүртээмжтэй хуваарлах, бодит үр дүн гаргаж ажиллахад шийдвэр гаргах түвшинд ажиллаж байгаа та бүхний дэмжлэг бол туйлын чухал байгааг бас онцлон хэлхийг хүсэж байна. Ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.
За. Энэхээр даргад баярлалаа. Осол гэмтэлд өртөж байгаа хүн амын байдал сэдвээр гэмтэл сонгог судлалын үндэсний төвийн статистик тандал судалгааны албаны дарга Түмэн-Аюушийн илтгэл тавина. Түмэн-Аюушийг таныг урьж байна. За сайн байцгаана уу та бүхний энэ өдрийн амгалан гэрээ. За би та бүхэнд гэмтэл сонгог судлалын үндэсний төвийн статистик мэдээлэл тандал судалгааны албанд бүртгэгдсэн эрэгтэйчүүдийн осол гэмтлийн байдлын дүн шинжилгээг танилцуулъя. За осол гэмтэл гэдэг нь гадны механикийн, хим, физикийн хүчин зүйл хүний бие махбодод бүтнээр нь буюу тодорхой нэг эд эрхтэнд үйлчилснээр хэвийн үйл ажиллагаа алдагдах, эд эрхтний бүрэн бүтэн байдал алдагдах энэ үйл явцыг бол осол гэмтэл гэж байгаа. За дэлхийд дахинд жилд 973 сая хүн осол гэмтэлд өртөж, 600 сая хүн урт болоод богино хугацаагаар хөдөлмөрийн чадвар алдаж, 5 сая хүн нас бардаг байна. За 2020 онд осол гэмтлийн шалгаанд нас барал 8.4 саяд хүрэх юм тооцоолол байна. За Монгол улсын хэмжээнд осол гэмтлийн өвчлөл нь сүүлийн 5 жилийн байдлаар 10,000 хүн амд ноогдох тохиолдлын төвшин 560-аас 369 болж буур хандлагатай байгаа. За мөн осол гэмтлийн шалгаанд нас баралт нь 9.9-өөс 8.4 болж буурж байна. За Монгол улсын хэмжээнд 21 аймгаар осол гэмтлийн 10,000-д ноогдох өвчлөлийг авч үзвэл Улаанбаатар хот, Говьсүмбэр аймагт 10,000-д ноогдох өвчлөл их байгаа бол Баян Үлгийн Ховд аймагт хамгийн бага байна. За эрэгтэйчүүдийн осол гэмтлийн байдал Монгол улсад ямар байна гэвэл өвчлөлийн хүн амын өвчлөлийн шилтгааны 5 дугаарт, хүн амын нас баралтын шилтгааны 2 дугаарт, за нийт осол гэмтлийн 60 гаруй хувь нь эрэгтэйчүүдэд тохиолдож байна. За эмэгтэйчүүдтэй харьцуулахад өвчлөл 2 дахин их, нас баралт 4 дахин их байгаа үзүүлэлт байна. За гэмтэл сонгох судлалын үндэсний төв нь осол гэмтлийн үеийн яаралтай тусламжийг 24 цагийн турш үзүүлдэг бөгөөд хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээг 436 ор бүхий 11 нарийн мэргэжлийн тасагт үзүүлж байна. За мөн амбулатори, сэргээн засах болон бусад параклиникийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. За сүүлийн 2 жил яагаад сүүлийн 2 жилийн тоо мэдээллийг авсан бэ гэхээр осол гэмтлийн өвчлөл бол улсын хэмжээнд бол эрүүл мэндийн сайдын батлагдсан маягтын дагуу бүртгэгдчихсэн гэмтэл сонгох судлалын үндэсний төв болсонтой холбогдуулаад энэ төв дээр бол осол гэмтлийн тандлын тогтолцоог бол бүрдүүлэх юм шаардлага гарч ирсэн. Ингээд 2015 онд эрүүл мэндийн сайдын тушаалаар гэмтэл сонгох судлалын үндэсний төвд тандалт судалгааны албыг байгуулад 2016 оноос хойш улсын хэмжээний осол гэмтлийн мэдээллийг бол бүрдүүлэн дүн шинжилгээ хийж эхэлсэн. За тэгээд энэ тандалтын тогтолцооны хүрээнд бүртгэгдсэн сүүлийн 2 жилийн мэдээллийг танилцуулахад сүүлийн 2 жилийн байдлаар жилд дунджаар 100 гаруй мянган хүн осол гэмтэлд өртсөн бол түүний 72-аас 74% нь бол гэмтэл сонгох судлалын үндэсний төв дээр тусламж үйлчилгээ авсан байна. За жилд дунджаар сүүлийн 2 жилийн байдлаар 100 гаруй мянган хүн осол гэмтлийн үеийн яаралтай тусламж авсан бол үүний 62% нь бол эрэгтэйчүүд байгаа бол жилд дунджаар 2500 осол гэмтлийн улмаас нас барсны 80% нь бол эрэгтэйчүүд байгаа. За өвчлөлийн тохиолдлыг хүйсэнд харьцуулах юм бол эмэгтэйчүүдтэй харьцуулахад эрэгтэйчүүдийн осол гэмтлийн өвчлөл 1.6 дахин өндөр байна. За осол гэмтлийн улмаас нас барсан нас баралтын байдлыг харах юм бол эмэгтэйчүүдтэй харьцуулахад эрэгтэйчүүдэд 4 дахин их тохиолдож байгаа нь харагдаж байна. За сүүлийн 2 жилийн байдлаар 10,000 хүн амд ноогдох осол гэмтлийн тохиолдлын төвшин, тохиолдлын тоо аль нь бол 4% өссөн үзүүлэлттэй байгаа. За эрэгтэйчүүдийн осол гэмтлийн тэргүүлэх шалтгаанд бол 10,000 хүн амд за нэгдүгээрт нь бол амьгүй механик хүчинд өртөх гэсэн энэ ангиллал маань өвчний олон улсын 10 дугаар ангиллаар бол өвчний онш, гэмтлийн шалтгаан зэрэг нь бол кодлогдож гардаг байгаа. За амьгүй механик
Уналт 1-р байранд орж байгаа. Энэ 32-оос 33%-аар уналт гэдэгт нь юу орж байгаа вэ гэхээр барилга байшингаас унах, шатнаас унах, гэрийн тавилгаас унах, за цас мөсөн дээр халтарж унах гэх мэтлэн бүх төрлийн унсан гэмтлүүд бол энэ бүлэгт орж байгаа. За дараагийн бүлэгт нь амьгүй механик хүчинд өртөх гэсэн бүлэг байгаа. Энэ нь бол ямар нэгэн хоёр биетийн хооронд хавчуулагдах гэх мэтлэн ийм шалтгаантай гэмтлүүд орж байгаа. За дараагийн энэ ихний танилцуулж байгаа хэсэг бол санамсаргүй осол гэмтэлд орж байгаа юм бүлгийн шалтгаанууд байгаа. За дараагийн шалтгаан нь болохоор зам тээврийн осол. За зам тээврийн осол бол дунджаар 15%-аар бол шалтгааны 3-р байранд орж байна. За дараа нь амьд механик хүчинд өртөх буюу нохой болон бусад амьтанд хазуулах ийм гэмтэл бол 4-р байранд орж байна. За тэгээд дараагийн бүлэгт бол түлэгдэлт. За 2-р үндсэн хэсэг нь бол санаатай үйлдэлээс үүдсэн гэмтэл гэж байгаа. За үүний хамгийн их хувийг 16-аас 18%-аар хүн хоорондын хүчирхийллийн шалтгаантай ийм гэмтэл шалтгаануудын бол эхний байрыг эзэлж байна. За тохиолдлын тоог насны бүлгээр авч үзэх юм бол хамгийн их буюу 18500 хүн нь бол 25-аас 29 насны энэ бүлэгт бол тохиолдсон байна. За тохиолдлын түвшин сая энэ насны бүлэгт их байсан бол тохиолдлын тоо нь их байсан бол тохиолдлын түвшинээр нь авч үзэх юм бол мөн ялгаа байхгүй энэ 25-аас 29, 30-аас 34 наснд өндөр байгаа. За мөн 55-аас дээш наснд бол мөн одоо осол гэмтлийн түвшин бол нэмэгдэх ийм зураглал бол харагдаж байна. За шалтгаан тэргүүлэх шалтгаануудаараа авч үзвэл аль насны бүлэгт нь аль гэмтэл их тохиолдож байгаа юм бэ гэдээ харах юм бол за зам тээврийн осол бол ер нь 10 наснаас дээш хүн амын насны бүлэгт бол харьцангуй юм жигд 60-аас 100000 хүн ам 60-аас 80 ийм тохиолдол бүртгэгдэж байна. За тэгвэл дөрөв дурдсан унах гэмтэл бол 15-аас 19 нас тэгээд 70-аас дээш наснд бол 100000 хүнд ноогдох түвшин бол илүү өндөр ажиглагдаж байна. За дараагийн бүлэгт хүн хоорондын хүчирхийлэл бол 100000 хүнд 30-аас 34 наснд хамгийн өндөр буюу 164 тохиолдол байна. За түлэгдэлтийн шалтгаантай гэмтэл бол 4-өөс доош насны бүлэгт 100000 хүн амд 86-аас 98 байгаа нь бол хамгийн өндөр үзүүлэлт болж харагдаж байна. За осол гэмтэлд өртсөн эрэгтэйчүүдийн 14% нь бол согтууруулах ундаа хэрэгэлсэн байна. За тэгвэл энэ согтууруулах ундаа хэрэглэсний гэмтэхэд ямар нөлөөтэй юм бэ гэж харах юм бол за усанд живэлтийг согтууруулах ундаа хэрэглэсэн үед 1.4 дахин за байгалийн хүчинд өртөх буюу энэ бол хөлдөх осгох гэсэн ийм ангиллал байгаа. За энэ үед 2.5 дахин за хорт бодисд өртөх гэдэг нь бол ихэнх нь бол этилийн спирт архины ордлого байгаа. За энэ хордлогонд өртөх эрсдлийг 4.4 дахин за амин орлох эрсдлийг 5.3 дахин за хүчирхийлэлд өртөх эрсдлийг бол 4.8 дахин нэмэгдүүлдэг байх нэ. За осол гэмтэлд өртсөн өвчлөлийн тэргүүлэх оншийн бүлэг нь хаана гэмтэл авж ийнэ гэвэл за 30-аас 33% нь бол толгой тархины гэмтэл авдаг байна. За гэмтлийн шалтгаанаас хамаарат бол бас хаана гэмтэл авах нь харилцан адилгүй байдаг. За зам тээврийн ослын үед бол толгойн гэмтэл их авдаг бол уналтын үед тохой шууны гэмтэл, амьгүй механик хүчинд өртөх үед бол буюу сарууны гэмтэл, за амьтаа механик хүчинд өртөх буюу амьтанд хазуулах үед бол толгойн гэмтэл, за хортой амьтаа ургамал хатгуулах үед бол бугуй сарууны гэмтэл, за амин орлох үзэгдлийн үед бол ихэвчлэн нэг амьсгал боогдох тийм ээ. Одоо нэг тэр амин орлсон аргаас хамаарат амьсгал боогдох юм гэмтэл. За тэгээд хүчирхийллийн үед бол толгойн гэмтэл илүү тохиолдож байна. За ажил эрхлэлтийн байдлыг авч үзэх юм бол 29.7% нь ажилгүй. За 0-аас 15 насны хүүхэд 27.1%, за 14.9% нь ажилчин, 8.1% нь албан хаагч ийм хүмүүс байсан байна. За боловсролын хувьд нь харах юм бол 50% нь дунд боловсролтой хүмүүс байна. За гэмтэлд өртсөн байршлыг авч үзэх юм бол 40% нь бол гудамж замд гэмтсэн бол 28.1% нь гэртээ гэмтсэн байна. За тэгвэл ажлын байран дээр 5.3% нь гэмтсэн байна. Энэ 5.3%-ийн дотор нь задлж үзэх юм бол 48% нь үйлдвэрлэлийн орчинд, за 26% нь бол барилга дээр гэмтсэн гэсэн ийм мэдээ харагдаж байна. За ер нь улирлаар нь авч үзэх юм бол бүх төрлийн тэргүүлэх шалтгаанууд бол ер нь зуны улиралд илүү тохиолдож байна. За харьяалаар нь авч үзэх юм бол
нийслэлийн иргэд орон нутгийн иргэдтэй харьцуулах юм бол 4.4 дахин илүү ослын гэмтэлд өртсөн байна. За ослын гэмтлийн шалтгаанд сая өвчлөлийн мэдээг танилцууллаа. Одоо ослын гэмтлийн шалтгаанд нас оролт ямар байна вэ гэвэл за санаатай үйлдэгдсэн ослын улмаас 25%, санамсаргүй ослын улмаас 75% нь ингээд жилд бол дунджаар 2000 эрэгтэй ослын гэмтлийн улмаас бол нас орсон байна. За нас оролтын түвшин муу ялгаа авахгүй сүүлийн 2 жилийг харьцуулах юм бол нас оролтын түвшин нь 3.3, үхлийн түвшин буюу энэ нь 1000 гэмтэл тутамд ноогдох нас оролтын байдлыг бол үхлийн түвшин гэж байгаа. Энэ нь 0.4 промиллоор бол өссөн үзүүлэлт харагдаж байна. За насны бүлгээр нас оролтын байдлыг авч үзэх юм бол за тохиолдлын тоон бол 40-с 44 нас, 50-с 54 наснд өндөр байгаа бол тохиолдлын түвшин нь 55-аас 59 наснд бол илүү өндөр байгаа нь за энэ тоо мэдээнээс харагдаж байна. За нас оролтын тэргүүлэх шалтгаанд бол санамсаргүй хорт бодисд өртөх гэсэн шалтгаанаар 21.9% нь нас ордог байна. За дараагийн бүлэгт нь бол 19.9%-аар зам тээврийн осол, за тэгээд 18.9% нь амиа орлох шалтгаанаар нас орсон байна. За хүйсээр нас оролтыг харьцуулах юм бол эмэгтэйчүүдийг бодвол эмэгтэйчүүдтэй харьцуулахад эрэгтэйчүүд санамсаргүй хордож нас орох байдал бол 4.4 дахин, амиа орлож нас оролт бол 4 дахин, за зам тээврийн осолд өртөж нас оролт 4.1 дахин, за тодорхойгүй шалтгаан гэж байгаа. Энэ нь бол яасан тодорхойгүй ирээд тэгээд нас орсон ийм тохиолдлууд байгаа. За энэ бол 5.1 дахин, за тэгээд түлэгдэлтийн шалтгаанаар 4.5 дахин эмэгтэйчүүдтэй харьцуулахад бол илүү өртөж нас ордог байна. За шалтгааныг насны бүлэгт авч үзэх юм бол 1-4 наснд бол энэ амьсгал боох аюултай осол гэж байгаа. Энэ бол голцоо нөгөө ихийнхээ хөхөнд юм уу ямар нэгэн юмд амьсгалын зам дарагдаж ботож нас орсон юм нас уралтууд байгаа. За 5-аас 9 наснд бол зам тээврийн осол, за 10 наснаас эхлээд 30 нас хүртэл бол санаатаагаар өөртөө гэмтэл учруулах ийм шалтгаанаар нас орж байна. За 35-аас 65 наснд болохоор санамсаргүй хорт бодисд өртөх. Энэ нь бол бас муу ялгаа байхгүй. Ихэнх нь спиртийн хордлого, эмийн бодисын хордлогот бол өртөж нас орсон байгаа. За тэгээд нас ахмад болох тусам 60 наснаас дээш болохоор нөгөө түрүү дурдсан унах шалтгаантай юм ослын улмаас нас ордог байна. За гэмтэл сав судлалын статистик тандал судалгааны алба маань байгуулагдаад 2 дахь жилийнхээ мэдээллийг цуглуулж байгаа гэж хэлсэн. Энэ албаны үйл ажиллагааны зорилго нь осол гэмтлийн өвчлөл нас оролтын мэдээг батлагдсан маягт журмын дагуу системтэйгээр тасралтгүйгээр цуглуулж хүн амыг осол гэмтлээс өршлөн сэргийлэх үйл ажиллагааг дүн шинжилгээтэй нотлохын суурилсан мэдээлэлээр хангах ийм зорилготой үйл ажиллагаа явуулдаг. За энэ алба маань салбар дотроо гэхэд одоо осол гэмтлийн тусламж үйлчилгээ үзүүлдэг нийслэлийн хэмжээнд улсын 30%-ийн 7 бол орон нутгийн хэмжээнд бол 21 аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгүүдтэй холбоотой ажиллаж байна. Осол гэмтлийн мэдээ өвчлөл нас оролтын мэдээллийг бол бүртгэж нэгтгэж дүн шинжилгээ хийж байгаа. За дээр нь бол салбар хооронд осол гэмтлээс өршлөн сэргийлэхэд хамтран ажиллагч байгууллагуудтай мөн хамтран ажиллаж осол гэмтлээс өршлөн сэргийлэх эрх зэрэмжлүүлэхийн ажилд бол хамтран ажиллаж байна. За бид энэ бүртгэсэн дүн шинжилгээ хийсэн мэдээлэлээ жил бүхэн ийм сэтгүүл байдлаар иргэн мэдээлэл болгон мэдээлж байгаа. За энэ сэтгүүл маань бол осол гэмтлийн өвчлөл, нас барал, тэгээд түүн дотроо тэргүүлэх 5 шалтгааныг бол дотор нь наривчлсан байдлаар дүн шинжилгээ хийдэг. За тэгээд хэвлж одоо хамтран ажиллагч байгууллагууд болоод албан тушаалтнууд бол иргэн мэдээлэл болгон хүргэдэг. За энэ зөвлөгөөний үндсэн дээр энэ хэлэлцүүлгийн үндсэн дээр бол бас энэ бүлэгт маань бол эрэгтэйчүүдийн эрүүл мэнд осол гэмтэлтэй холбоотой юм бүлэг нэмэгдэхээр юм харагдаж ойлгогдож байна. За анхаар сонссонд баярлалаа. За Түмэн-Аюуш докторд баярлалаа. Энэ хооронд эрүүл мэндийн яам болон бусад яамдаас ирсэн төлөөллийг та бүхэнд бас танилцуулъя. Эрүүл мэндийн сайдын зөвлөх Бямбд орж, эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга Баттөвшин, эрүүл мэндийн яамны нийгмийн эрүүл мэндийн газрын дарга Галбадрах, эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын мэрэгчлэлтэн Ганзөрөг, эрүүл мэндийн яамны нийгмийн эрүүл мэндийн газрын мэрэгчлэлтэн Байгалмаа, эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын мэрэгчлэлтэн Оюун Чимэг, эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын мэрэгчлэлтэн Оюун Гэрэл, эрүүл мэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын мэрэгчлэлтэн Болормаа,
Хөдөлмөр нийгмийн хамгааллын хүн амын хөгжлийн газрын гендрийн үндэсний хорооны ажлын албаны дарга энх баяр. Хөдөлмөр нийгмийн хамгааллын хүн амын хөгжлийн газрын гендрийн үндэсний хорооны албаны мэрэгжилтэн буйна. Боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны ерөнхий боловсролын газрын ахлах мэрэгжилтэн алтан цэцэг. Тус яамны дээд боловсролын газрын мэрэгжилтэн саран туяа. Хууль зүйн дотоод хэргийн яамны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын ахлах мэрэгжилтэн гансүх. Уул уурхай хүнд үйлдвэрийн яамны төрийн захиргаа удирдлагын газрын ахлах мэрэгжилтэн бадарах. Мөн яамны уул уурхайн бодлогын газрын мэрэгжилтэн амар туул гэсэн ийм бүрэлдэхүүн яамдуудаас оролцож байна. За дараагийн сэдэв донтох эмгэгийн тусламж үйлчилгээний өнөөгийн байдал сэдвээр сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал анагаах ухааны доктор Насан Зэнгэл танилцуулга гинэ. Таныг урьж байна. За та бүгдд энэ өдрийн амар амгалан айлтгая. За эрэгтэйчүүдийн сэтгцэн эрүүл мэндийн тулгымцсан асуудал шийдвэрлэх арга зам гэсэн. Энд дээр нэг юм дарах хэрэгтэй байсан юм уу? За хийж байгаа. Тийм суугаад явуулчих. Би тийм суугаад явуулчих. Ер нь бол сэтгцэн эрүүл мэнд дээр бол Монгол нийт одоо өнөөгийн байдлаар дэлхийн 4 тутмын нэг нь бол амьдралынхаа хугацаанд ямар нэг сэтгцэн эмгэгт бол нэвэгдэж байна. Тэрний хөдөлмөрийн чадвар алдалтын 10 өвчтний 5 нь бол сэтгцэн эмгэг бол байгаа. За ер нь нийгэм хөгжихдөл сэтгцэн эмгэг бол дагаад өсдөг. За дэлхийн хэмжээнд 2005 онд бүртгэгдсэн нийт өвчлөлийн одоо 10% сэтгэл зан үйлийн эмгэг эзэлж байсан бол 2020 онд бол 15% болж нэмэгдэнэ гэж үзсэн байгаа. За манай улсын хувьд ч гэсэн нийгмийг дагаад бол одоо сэтгцэн эмгэг, донтолтын эмгэг гэдэр бол одоо ингэ өссөн ийм байдалтай байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон талаан баруун эргийн бүсийн хөгжингөө орнуудад мэдрэл сэтгэл зан үйлийн эмгэг хүн амын 27% байсан бол хөгжиж байгаа орнууд бол 15% байна гэж ингэж үзсэн байгаа. За манайд бол одоо яг одоо манай улсын хэмжээнд хөдөлмөрийн чадвар алдсан нийт хүмүүсийн 15% буюу 21 мянга гаруй хүн бол одоо ийм одоо хөдөлмөрийн чадвар алдалт тогтоолгосон байдаг юм аа. За урд нь ингэж ярьсан слайдуудаас ер нь бол манай эрэгтэйчүүд бол эмэгтэйчүүдээс одоо дундаж наслалтаар одоо 952 жилээр бол бага байдаг. За энэнд бол одоо энэ дондох эмгэг гэднэр бол бас тодорхой хэмжээгээр нөлөө үзүүлдэг юм аа. За энэ дээр ялангуяа эрэгтэйчүүдийг халдвар тус өвчнийг үүсгэж байгаа цагаас эрт нас барах, хөдөлмөрийн чадвараа алдах, эдийн засгийн хохиролд оруулдаг гол шалтгаан бол тамхины хэрэглээ, архины хэрэглээ, мансууруулалт болон сэтгэл зүйдвэрт эм бодисын бол хэрэглээ бол байгаа. За судалгаанаас 15-аас 64 насны эрэгтэй хүн дутмын 2 хүний нэг нь бол тамхи татдаг, 37.5% нь арх согтууруулахундаа хэрэгэлдэг байгаа. За энэс ингээ харахад бол
ер нь бол арх тамхины хэрэглээ нь бол ялангуяа манай улсад эрэгтэйчүүдэд халдвар тус өвчнийг үүсгэгч цагаас эрт нас барах, хөдөлмөрийн чадраа алдах, эдийн засгийн хохиролд оруулдаг гол шалтгаан болж өгдөг. За оншийн бүлгээр ингээд үзсэн ч гэсэн одоо жишээл 2017 оныг харахад энэ дээр ер нь бол одоо энэ донтолтын эмгэгүүд бол эрэгтэй хүүсэнд бол хамаагүй одоо бол илүү байгаа нь бол эндээс бол харагдаж байна. За сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв ч гэсэн хэвтийн эмчлүүлсэн байдлыг 2017 оныг харахад бол одоо архин дондох эмгэг нийт сэтгцийн эмгээр бол 1221 одоо хүн одоо эрэгтэй хүн хэвтэж эмчлүүлсэн байхад эмэгтэй хүн бол 237 гэдэг эрэгтэйчүүд нь бол 5-аас 6 дахин илүү хэвтэж эмчлүүлсэн байдаг. За амбулаторийн өвчлөл эндээс бол харагдаж байна. За яг эндээс ингээд харахад бол бас бусад одоо донтолтууд бол Монгол улсад бол бас өсөж байгаа тий. Тэгээд энэний тоо мэдээг харахад ч гэсэн эрэгтэйчүүдийн хувьд ялангуяа эд залуу насны хүмүүсийн дунд бол энэ тоо бол арай илүү ингээд юм байгаад байгаа. За тамхины хэрэглээ бол ер нь бол дэлхийн нийтэд хөгжиж байгаа оронд бол одоо хөгжиж байгаа оронд бол ихсэж харин хөгжингүй оронд бол буурч байгаа. Манай улсын насан туршидын 47%, ялангуяа эрэгтэйчүүдийн 65.5%, эмэгтэйчүүдийн 18.4% нь бол тамхи татж байгаа нь бол дэлхийд тамхи талтаараа тэргүүлдэг 10 орны бол нэг болчиход идэг. За ер нь энэ бол дэлхийд одоо 7 сая гаруй хүнийг бол үхэлд хүргэж байна гэж үздэг. Нийт нас барж байгаа хүмүүсийн 12% нь 30-аас доош насныхан байна гэж ингэж үздэг байна. За тамхины хэрэглээний хувьд ч гэсэн одоо ингэ үзэхэд бол ер нь бол тамхи хэрэглэдэг 5% тутмын 4 нь бол өдөр бүр тамхи татаж байгаа. За энэний ер нь бол түнчлэн гэрийн орчинд 10% тутмын 4, ажлын байранд 10% тутмын 2 нь бол дан тамхитлан өртөж байна гэж ингэж үздэг. За оюутан залуус ер нь бол өсвөр насны залуучуудын 22% нь бол тамхи татж байна. За тэгээд тамхины энэ байдлыг ингээд үзэхэд бол 61.4% нь бол 14 насны хүрэхээс өмнө тамхи татж үзсэн бол байна гэж ингэж үздэг. За Монгол улсын хүн амын нийт нас баралтын шалтгааны 77% халдвар тус өвчин эзэж, тэдгээрийн 32% нь бол 30-аас 70 насныхныг хамран цагаас эрт нас барсан байдал бол байгаа. За тамхины шалтгаан тэмдгээр хороог орох магадлал 50% байна гэж ингэж үздэг. За архины хэрэглээний хувьд бол манайх бол бас их тулгымцсан анхаарал татсан асуудал бол байгаа. За манай улсын насанд хүрсэн хүн амын 51.2% бол архийг байнга хэтрүүлэн хэрэглэгч байна гэж ингэж үздэг. За насанд хүрэгчдийн 13.6% бол архин дондох эмгэгтэй байгаа нь бол за 97 оны судалгаатай харьцуулахад бол 2 дахин өссөн ийм одоо үзүүлэлт бол гарч байгаа. За ер нь бол жилд бол одоо архинаас бол шалтгаалж бол 3.3 сая хүн бол нас барж байгаа. За энэ архины хортой үр дагавар өгөхөц хэрэглээ нь бол маш олон эмгэгийг бол энд бол үүсгдэг. За манай улс ч гэсэн одоо нэг хүнд ноогдох цэвэр этанолын хэмжээгээрээ бол бас өндөр байгаад байдаг. За хүүхэд өсвөр наснд 12-аас 18 наснд бол 4 хүүхэд тутмын нэг нь архи ууж үтсэн, 10 хүүхэд тутмын нэг нь согтож үтсэн. Насанд хүрэгчд бол 5 эрэгтэй тутмын 2 нь архи хэтрүүлэн хэрэглэдэг. 10 эрэгтэй тутмын нэг нь бол архи хэтрүүлэн эмэгтэй тутмын нэг нь архи хэтрүүлэн хэрэгэлсэн гэдэг ийм судалгаа бол гарч байна тий. Архины шалтгаанд өвчлөлт нас баралт бол одоо жилээс жилд одоо өссөн ийм үзүүлэлт бол энэ дээр бол харагдаж байна. За сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол Монгол улсын хэмжээнд зохион тохиолдох сэтгцийн эмгийн тархалтын судалгаа хийгдсэн. За энэ судалгаагаар бол архин дондох эмгэг бол 6.2%-г 2013 онд гарсан байгаа. Энийг 1984-өөс 92 оны судалгаатай харьцуулаад харахад бол архин дондох эмгэг бол 40 дахин нэмэгдсэн ийм болоод асуудал бол гарсан байгаа. За энэ хэвтэж эмчлүүлсэн тоогийн хувьд ч гэсэн ерөнхийдөө одоо өссөндөө үзүүлэлттэй. Гэхдээ энэ дээр бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол ерөнхийдөө 30 ортой тасагтай учраас энэ дээр бол яг тэр орныхоо хэмжээнд л хэвтүүлж байгаа ийм тоо бол гарч байгаа. За архин дондох эмгээр хэвтэн эмчлүүлсэн хүмүүсийг хүүсээр нь үзэхэд бол энэ ногоон нь бол эрэгтэй хөөс бол ямар ч байсан одоо дийлэнх юу харуулж байна. 2017 онд гэхэд 205 эмэгтэй хүн хэвтсэн байхад 1184 хүн архин дондох эмгээр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд хэвтэн эмчлүүлсэн байх юм аа. За аймагуудаар үзэхэд бол Улаанбаатар хот, Орхон аймагт бол одоо Ховд аймагт энэ нь бол илүү харагдаж байгаа. За мансуур болгон сэтгэл сэдвүүхт энэ бодисын хэрэглээ бол бас манад их анхаарал татсан асуудал бол болоод байна. За дэлхийд бол 250 сая хүн хэрэглэгч байдаг. 29 сая хүн тогтмол хэрэглээтэй бол байгаад байгаа. За манайд бол энэ тоо бол бас сүүлийн 3-4 жил бол нэлээд бас нэг өсөх хандлагатай байгаа нь эндээс бол гарч байгаа маа. За ер нь бол өсвөр үе залуучуудын донд хийгдсэн одоо судалгаагаар
одоо 2010 оны судалгаагаар 2.9% нь бол бензин цав үнэрсэн, 1.8% нь каннабис, 0.9% нь экстасиг хэрглэж үтсэн гэсэн ийм судалгаа бол гарсан байгаа. За ер нь бол улсын хэмжээнд бол масууруулах сэтгц эм бодис хэрэглэх эмэгтэй хүний тоо бол улсын дөнгөөр бол 2017 онд 62 гэж гинж гарсан. За сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд хэвтэн эмчлүүлсэн байдал бол харахад бол 34 эрэгтэй, 21 эмэгтэй хүн бол хэвтэж эмчлүүлсэн байна. За сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний эрх зүйн орчин гэдэг олон хууль хөтөлбөрүүд бол хэрэгждэг. За энэ дээр ер нь тусламж үйлчилгээний хувьд бол анхны шатны тусламж үйлчилгээг бол бүрэх сумын эмчнэр үзүүлж байгаа. Үндсэн мэргэжлийн тусламж үйлчилгээг бол аймаг дүүргийн сэтгцийн эмчнэр үзүүлж байгаа. Бүх аймаг дүүргүүд бол сэтгцийн эмчтэй, сэтгцийн ортой. За төрөлцсөн мэргэжлийн тусламж үйлчилгээг бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол үзүүлж байгаа. За нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа бол бас наркологийн эмнэлэг одоо 50 ортойгоор тусламж үйлчилгээ явуулдаг. За согтуурах масрах донтой өвчтөн албадын эмчлэх газраар шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа одоо 100 ортой үйл ажиллагаа бол явуулж байдаг. За тусламж үйлчилгээний хувьд бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол амбулаторийн үзлэг, онцлогоо эмчилгээ, за 15 ор бүхэн өдрийн эмчилгээ, за өөртөө туслах бүлгүүд бол ажиллаж байгаа. За өнөөдөр энэ одоо хэлэлцүүлэг дээр манай өөртөө туслах бүлгийн одоо бас төлөөлөгчд бол ирсэн байгаа. За хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ бол 30 ортой ингэж явуулдаг юм аа. За энэ дээр сэтгц нийгмийн сэргээн засах эмчилгээ өөртөө туслах бүлгүүдийн одоо үйл ажиллагаануудыг энэ дээр бол харуулсан байгаа. Эдгээр маань ер нь бол сүүлийн 3 жил бол 750 гаруй хүн энэ дээр хамрагдаж эрүүлжиж ингэж бол явж байгаа. За энэ дээр бол өөртөө яасан идэвхжүүлсэн одоо архигүй шинжээл, за тэгэл одоо чөлөө цагаа өнгөрүүлэх тэмцээн уралдаан, аялал гэх мэтчлэнгээр олон үйл ажиллагаагаар энд бол зохион байгуулж сүүлийн 3 жил явж байгаа. За цааш давах хэмжээд жишээн дээр хамгийн гол нь ер нь дондох эмнэлэг дээр бол нэгэнт одоо дондох эмнэлэгтэй болсон үед нь бол эмчлэх тусламж үйлчилгээ үзүүлнэ гэдэг бол цаг хугацаа их ордог, их бэрхшээлтэй. Нэгэнт тамхи татдаг хүн бол тамхинасаа гарахад их хүнд, арх хэрэглээ сурчсан хүн бас их асуудалтай. Архин дондох эмнэлгийн ер нь бол нэлээд 2-3 дугаар зэрэгтэй болж тусламж үйлчилгээ авдаг. Тийм учраас энэ дээр бол хамгийн гол юм бол одоо энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг одоо дэмжихэд бас санхүүжилтийг нэмэгдүүлэх. За ялангуяа сургалт сурчлагын ажлыг, урьдчилан сэргийлэх ажлыг бол нэлээд хийх нь бол хамгийн чухал байгаад байгаа. Ер нь бол энэ дондох эмнэлгийн хамгийн гол тусламж үйлчилгээ бол ерөнхийдөө л энэ эмгээс урьдчилан сэргийлэх асуудлыг л одоо бүр үе шаттай явуулах ачаал байгаа. Тэгээ энэ дээр бол төрийн ба төрийн бус байгууллагуудын одоо үйл ажиллагааг нэгдэх ялангуяа боловсрол соёлын шинжилгээ ухаан яамны харьяа бол ерөнхий боловсролын сургуулиуд байгаа. Ерөнхий боловсролын сургуулиудын сэтгцийн эрүүл мэндийн хичээл орох байгаа. Энэ дээр бол яг энэ дондох эмнэлгийн талаар цогц мэдлэгийг олох шаардлагатай байгаа. Яагаад гэх юм бол хүн болгон одоо жишээлбэл арх тамхи, масууруулах бодис бол хортой гэдгийг мэддэг. Гэхдээ бие дээрээ туршдаг. Энийхээ бүр нарийн одоо ямар үр нөлөө үзүүлдэг гэдгийг огт мэдэхгүй. Тэгээ энэ дээр мэдсэн ч гэсэн одоо бас мэдлэгийн төвшин бол тааруухан байгаатай холбоотой энэ дондох эмнэлэг бол үстэй гэж ингэж үздэг. Тийм болохоор энэ сургалт сурчлагыг ялангуяа хүүхэд өсвөрөө ялангуяа тэр хэрэглэх гэж байгаа энэ үед нь бол явуулах нь бол хамгийн төгс одоо шийдвэр болоод байгаа. Тэгээ энэ дээр ч гэсэн бас одоо зөвхөн ерөнхий боловсролын сургууль төдийгүй одоо тэр хүүхдүүдийн эцэг их бол энэ дээр бас одоо анхаарч хүүхдүүдтэйгээ одоо энэ одоо буруу хэрэглээ энэ янз янзын бодисыг хэрэглэхгүй байх тал дээр бол илүү их бас анхаарах нь бол энэ эмгээс урьдчилан сэргийлэх хамгийн чухал асуудал бол байдаг юм аа. За тэгээ эрүүл мэндийн яамны хэмжээнд ч гэсэн манайх бол одоо энэ сургалт сурчлагыг илүү явуулах, эрүүл зан үйлийг төлөвшүүлэх ажил бол их чухал байгаад байгаа. За ер нь бол энэ дээр бол хамгийн гол ажил бол тэр одоо сэтгэл зүйн эм бодисын эргэлтэнд хяналт авах тухай хууль байгаа, засгийн газрын хөтөлбөрүүд батлагдсан. За тэгээд цаашдаа бол эргээд ингээ үзэхэд бол ер нь бол дондох эмгэг Монголд бол их байгаа мөртлөө яг эндээ тусламж үйлчилгээ явуулж байгаа орны хүрэлцээ бол их бага байдгийг. Жишээлбэл одоо наркологийн эмнэлэг бол 50 ортой, манайхны 30 ортой, Монгол улсын хэмжээнд яг багтлагдсан одоо нэг 80 орол байна зөвхөн дондох эмгэгийн. За тэр нь энэ их одоо дондох эмнэлэгтэй хүмүүсийг эмчлэхэд бол хүрэлцээ багтай. Тийм учраас эдрийг нэг цөөхөн хоног хэвдүүлээ, цааш нь үргэлжлүүлээ сургалт сурчлагаа хийлэгдэгээ гэд ингээ явахлаар бас болтгоо. Саяхан манайд бол бас Оросын холбооны улсын одоо наркологический научный центр дээр манай 2 эмч 1700 ортой газар сураад ирсэн. Тэн дээр бол одоо тусламж үйлчилгээг авахтаа бол эхлээд бүр нэг сар хэраатай хордлого тайлах, за эмчилгээ, тэгээ сургалт сурчлагаараа явуулаад 4 сар дээдлэн 1 жилийн хугацаагаар тэнд нь бол яг байрлуулад ингээд эмчлэх
гэхэд бол их чухал одоо нэг осны үр дүнтэй байна гэж ингэж үзэж хийдэг юм байлээ. А манай дээр бол энэ цөөхөн оронд бол тэр хүмүүсийг бүгдийг нь одоо ингээд байлгаад авах боломж байхгүй учраас яг одоо энэ үндэсний хөтөлбөр заасан шаардлага хангах хууз одоо дондох эмгэгтэй хүн зориулсан эмчилгээ үйлчлэгээ онцлогоо хийдэг сэргээн засах тусламж үйлчлэгээ явуулдаг юм төв байдлах шаардлагатай гэж үзэж байгаа. Тэр одоо үндэсний хөтөлбөрч байсан энийг бол илүү хэрэгжүүлээд явуулах юм бол бас олон хүний асуудал шийдэгдэх юм а гэж ингэж үзэж байгаа. За тэгээд сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төрийн хэмжээнд бол үндсэн болон анхан шатны тусламж үйлчлэгийг мэргэжил арга зүгээр хангах мөн энэ сургалт сурталчилгаа хийх за бусад төрийн ба төрийн бус байгууллагатайгаа хамтарч ажиллах ийм одоо ажлыг бол гол зорилгоо болгож ажиллах болно. За анхаарал тавихсан явдал баярлалаа. За насан цэнгэл докторд баярлалаа. Одоо 2 илтгэл танилцуулга байгаа. Тэгээд үүний дараа манай хэлэлцүүлэгт оролцогчдоос өнөөдрийн хэлэлцүүлгийн сэдвийн дагуу үг хэлэх цаг байгаа учраас та бүхнийг бас энэ хэлэлцүүлэгт идэвхтэй оролцоорой гэж хүсэж байна. Тэгээд өнөөдрийн дараагийн сэдв болохоор Монголын эрэгтэйчүүдийн нөхөн үржихүүн эрүүл мэндийн өнөөгийн байдал сэдвээр Монголын уролог, андрологийн нийгэмлэг анагаах ухааны доктор профессор Нямсүрэн доктор илтгэл тавина. Таныг урьж байна. Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол шинжилгээ ухааны байнгын хорооны дарга Баатарбилэг дарга заавал бусад гишүүд дарга нарт мөн одоо баярсан талархнаа илэрхийлье. Нилийн хэдэн сарын өмнө уулзаад эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал төрөндөө нөхөн үржих эрүүл мэндийн асуудлыг авч хэцэж өгнө гэж Баатарбилэг дарга заавал хүсэл гаргасан. Хүсэлтээ бол бичгээр илэрхийлээд энэ хүсэлтийн хүлээж аваад өнөөдөр ийм одоо сайхан боломжтой явдалд одоо бүгдээр баярлахаас өрөхгүй байна. Өнөөдөр үнэхээр тулгамдж байгаа асуудлуудын нэг бол эрэгтэйчүүдийн төрөндөө эрэгтэйчүүдийн нөхөн үржихүүн эрүүл мэндийн өнөөгийн байдал бол гол сэдв болоод байна. Давид ерөнхий үзүүлэлтээс одоо танилцуулъя. За энд бол одоо хүн амын Монгол улсын хүн амын 216-ны 3 сая бол 119 мянгаар нэмэгдэж үндсэндээ бол 62.1 мянган хүн буюу 2% өссөн. Эрэгтэйчүүд 49.2%, эмэгтэйчүүд 49.2%. За үүнд 100 эмэгтэйд ногдох эрэгтэй хүний тоо 97-оор одоо нэмэгдсэн байгаа. За дараа нь бол одоо бидний хүн амын насны сувраг гарч иж байгаа энэ сувраглаар бол за дунд хэсэгтээ бол эрэгтэйчүүдийн тоо нэлээд одоо ихсээд наслалтын байдал бол эмэгтэйчүүд нь одоо илүү байгааг энэ сургаас харж байна. За дунд наслалтын талаар улсууд өмнө ярьсан гэхдээ дунд наслалт бол 69.157 байгаа. Эрэгтэй хүн эмэгтэйгээс 9.5 жилээр богино наслж байгааг судалгаа шинжилгээтэй гаргасан харуулъя. Олон улсын хэмжээ түвшинд харьцуулахад Монгол улс дунд наслалтаараа дэлхийн одоо 200 гаруй улсаас 159 бичигдсэн байна. За дунд наслалт маань тэр харагдаж байна. 69.5. За хамгийн өндөр наслалттай орн бол Францын зүүн өмнөд хэсэгт оршдог 300 одоо 60 гаруй мянган хүнтэй 2000 автогад руулийн километр нутагтай Монакос дэлхийд хамгийн өндөр наслалтаараа бол тэргүүлж юм байна. За Чад улс маань Африкийн хамгийн бага наслалтаа буюу 49.8% наслалтаар бол сүүлмшигт юм байна. За наслалтын байдлыг Монгол жил дунджаар 17,000 гаруй хүн насварж байгааг нь 62% эрэгтэйчүүд эзэлж байна. 33.1% зүрх судасны тогтолцооны өвчин, 25.6% авдрын шалтгаанд өвчин, эрэгтэйчүүд элэг уушгины хор тавдраар насварж барах нь эмэгтэйчүүдээс 8.2-оос 11.3% эзэлж байна. За эрсдэл хүссэн зүйлийг авч үзэх юм бол нөгөө ярьдаг ариг тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, буруу хооллолт зэрэг амьдралын буруу хувь маяг дадал зуршил эрэгтэйчүүдэд илүү байгаагаас халдвар тус өвчнөд өртөмтгий байна. 15-аас 64 насны эрэгтэй 2 хүний нэг нь тамхи татаж 37.5% нь ариг согтууруулах хундаа хэрэглэж судалгаа гарсан байна.
За дараагийн эрсдэл хүчин зүйл нийт эрэгтэйчүүдийн 40% нь бие дагуулгад өөхлөг эдийн хэмжээ их хэмээн тодорхойлсон ба биеийн жингийн индексийг тооцож үзэхэд 3 эрэгтэй нэг нь жингийн илүүдэлтэй эсвэл тураалд орсон ийм одоо байдал тавиар судалгаа байна. Эрэгтэй шилжүүлэн сулгасан байдлыг бас энд хэлэхгүй байх арга байхгүй. Бөөр шилжүүлэн сулгасан нийт одоо Монголд байгаа 276 хүний 64% нь юу 177 нь эрэгтэй хүн байна. Илэг шилжүүлэн сулгасан 184 хүний үнээс 102 буюу 55.5% нь мөн эрэгтэйчүүд байна. Гемодиализ эмчилгээнд орж байгаа 185 аппарат манай улсын хэмжээнд орж байгаа хүний нийт одоо энэ эрэгтэй эмэгтэйг эзлэх 669 хүн орж байгаа. Үүнд эрэгтэй эмэгтэйчүүд эзлэх хувийн жингээ аваад гэх юм бол нөхөн үржих насны 220 буюу 63.7% нь дандаа нөхөн үржих насны ийм одоо эрэгтэйчүүд байна. За сэргийн насны эрэгтүүдээр судалгаа явуулсан зөв энэ дээр төмсгний хөгжүүлсэн өргөсөлтөө ийм тоо хэмжээнд бүрэн бус мэдээгээр цөөхөн гарсныг бас тэнд харж байна. Эрэгтэйчүүдийн нөхөн үржих эмчилгээ үйлчилгээний одоо талаар 2 дахь сэдэвтэй. За эрүүл мэндийн яамны шийдвэрээр 1957 оны 9 сарын 15-нд урологийн анхны кабинетийг байгуулсан энэ мөчөөс андрологийн үзүүлж ирсэн улсын хэмжээнд 40 гаруй урологийн эмч андрологийн 10 хүрэхгүй эмч ажиллаж байна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өрөөс эрэлт хэрэгсийг хангасан нарийн мэрэгжлийн тасаг кабинет мэрэгжлийн эмчийн хангамж хувийн эмчлийн ганц нэг эмнэлгийг тооцвол дутагдaltaй байна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өрөөс үзүүлж буй эрүүл мэндийн байгууллага нь улсын 1-р төвийн эмнэлгийн урологи андрологийн төв их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн урологийн засгаас өөр ийм газрыг одоо хэлэхээс өөр одоо олон юм байхгүй байна даа. Үзлэг эмчилгээний үзүүлэлтээр хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв хүүхдийн зөвлөх хэлэлцээр үйлчлүүлсэн 0-16 насны хүүхдийн судалгаагаар өсвөр үеийн кабинет үзүүлсэн хүүхдийн 2.3% нь хөвгүүд байгаа. За мөн хөвгүүдийн өөр кабинет үзүүлсэн 58.8% байгаа. Энэ дээр зүйл юу хэлэх гээд бол эрэгтэй хөвгүүд ичээ зовоод нөгөө ичимдэг эрэгтэй нуугаад элдудлаан байдлаас үзүүлдэггүйгээс л ингээд илрэлт маш муу байгаа гэдгийг бол одоо бас хэлхэн зүйтэй байгаа. Үзлэг эмчилгээний үзүүлэлтээр 17 онд улсын 1-р төвийн урологийн андрологийн төвд амбулатороор 22,122 үзлэг хэрэгжсэний 13,866 тохиолдолд буюу 62% нь эрэгтэйчүүд эзэлж байна. Нөхөн үржихүүн эрэгтний эмгэгээр эрэгтэйчүүдийн өвчлөлийн хувьд төрөлхийн гажиг олдмол эмгэгүүд за энд хуухнаг, төмсөг, шодоо, шээдэг сүв, түрүүн улчирхай, үрийн цэврүү, үргүүдл, бэлгийн сулралын эмгүүд тохиолдож байна. За урологи андрологийн төвд одоо энд үзүүлсэн одоо улсуудыг за өвчлөлийнхэн судалгаагаар багнаар харуулсан байгаа. За мөн 16-аас 17 оны эрэгтэйчүүдийн нөхөн үржихүүн эрэгтний өвчний тохиолдлуудыг багнаар харуулахаас гадна за 17-нд хэвдсэн улсын 1-р төвийн урологи андрологийн төвчсөн 2304 өвчтөний хэвдснээс энэний 58.7% нь эрэгтэйчүүд эзэлж байгааг бас хэлхэн зүйтэй байна. За түрүү улсgaan өрсөлдөвчин гэхдээ одоо нэлээд одоо эрэгтэйчүүдийн маань бол 70-80% одоо эзэлсэн нөхөн үржихүүн насны өвчтөний хувьд түрүү улсgaan өвчлөл бол нэлээд хангалттай байгааг энд бас харж байна. Түрүү улсgaan өрсөлдөвчин 12 оны онд буюу энд 10,000 хүн эрэгтэй хүн 5.7% онгожсэн бол 10 онд түүний төвчнөөс 36.8%-аар нэмэгдсэн 20-45 эрэгтэйчүүдийн 80% нь түрүү улсgaan өрсөлдөлтэй байна. Үр дагавар нь эрүүлгийн дааврын төрөлхийн болон олдмол эмгэгээс болж үргүүдл, бэлгийн сулрал, гажид онтол, сэтгэл гутрал гэсэн ийм одоо үр дагавар төрүүлдэг ийм одоо бас зовлонтой хэсэг өвчөө. За 3 дахь жижигхэн сэдэв маань бол бэлгийн сулралын талаар товчхон дурдъя. Дэвтмогийн судалгаагаар хөвчрлийн алдагдaltaй харгалт болон тохиолдол дэлхийн даяар ихсэж байгааг харуулж байгаа. За энэ мачсуудын одоо энэ насны одоо байдлаар навж үзсэн энэ бэлдэргийн сулралын асуудлаар 40-70 насны эрэгтэйчүүдийн 52% нь хөвчрлийн алдагдaltaй байгааг харуулсан байна. Хөнгөн зэрэгээр 17.2, дунд зэрэгээр 25.2, бүрэн алдагдлаар 9.6% байгааг дэлхийн нийтийн судалгаагаар харуулсан байна. Бэлгийн сулралд 30-аас 80 настай эрэгтэйчүүд хийсэн колонигийн судалгаагаар 19.2 байсан ба нас ахих тусам 2-оос 53.4% болж өссөн байна. Клиникт хийсэн агшингийн судалгаанаас үзэхэд хөвчрлийн алдагдлаас болж эмнэлэгт хандсан эрчүүдэд судалгаа хийх 4 хүн дотмын нэг нь 40-оос доош настай ба 50% нь хөнгөн зэрэгтэй байна. Хөвчрлийн алдагдлыг Монголоор бэлгийн сулрал гэсэн үгийг бас энд тодруулж хэлье. За бэлгийн сулрал 40-оос настай эрэгтэйчүүдийн 64.4% нь шодон хөвчрөл сулралтын хөнгөнөөс хүнд зэрэгээр тохиолдож байна. Бидний судалгаагаар 20-40 наснд бэлгийн сулрал 15%,
70-аас 40-оос 70 хүртэл наснд 64% тохиолж байгааг энд сонирхуулахад нэлээд тийм юугүй тоогарч байна. За үр дагавар юунаас үр дагавар төвөгтөр бэлгийн сулрал оруулдаг өвчин, даралт ихсэл, зүрхний шигдээс, хит таргалаас, чихрийн шижин, дааврын дутагдал, гэмтэл, илгэний өөхлөл, амин дэвүүдийн дутагдал бол бас энд нэлээд одоо онцгой үр гүйцэтгэлийг хэлхэн зүйтэй байна. За үр дагаврын хувьд дээрх өвчин эмгэгээс шалтгаалж гэр бүл салалт, эр хүний ганцаардал нь өвчин эмгэг өртөж, муу зуршил донтож, өвчлөмтгий болон аливаа эрсдэлд амархан өртөж байна. Гэр бүл цуцлалтын байдал бол 15 оны байдлаар 3873 16 онд 4003 гэсэн ийм одоо гэр бүл цуцлалтын байдлаас болж олон хүний амьдрал хөцөж байна. Үндсэндээ гэр бүл маань бол төрийн одоо энэ байгууламжийг бүтцээр аваад гэх юм бол хамгийн одоо эхнийх нь одоо алхамжуулдаг энэ байдал нь бол бас улсын төрийн байдалд бол эрсдэлтэй алхамнууд хийж байгааг бол хэлье. За дараагийн жижигхэн сэдв бол эрэгтэйчүүдийн өргүүдэл. Хосуудын 15% жилийн хугацаанд ирмэлээгүй бөгөөд үүнээс болж эмнэлэг танддаг. 8 хосын нэг нь анхны хүүхдээ болохыг оролдох үед өргүүдэлтэй тулгардаг бол 6 хосын нэг нь дараагийн хүүхэд болоход хүндрэл тулгардаг. Хүүхэдтэй болох боломжгүй нийт хосын 50% нь өргүүдэл эрсдэл хүчин зүйл болон бүрийн шингэний шинжилгээний өөрчлөлт хамт тэлэрч байгаамаа. Эрэгтэйчүүдийн өргүүдлийн шалтгааныг авч үзэх юм бол за энэ насны асуудал, өвчлсөн өвчин өмнө нь хэрэгэлсэн эм тариа, бэлгийн замын халдвар төвчин, төмсгний өргөсөл, анхаан хавдар, төмсг буугаагүй төмсг, за төмсгний хөгсөлтсний өргөсөлт, аригталт, таймагталт, гадаад орчны нөлөө, бөөр шээсний замын өвчин эмгэгүүд болон бус хүчин зүйлүүд нөлөөлнө. Эрэгтэйчүүдийн өргүүдэл Монгол өргүүдлийн улмаас эмчит хандаж буй хосуудын 44.4% эрэгтэйчүүдээс шалтгаалсан өргүүдэл онцлогдож байна. Төмсгний дайрын өргөсөл, төмсгний өргөсөл, гэмтэл, бэлгийн замын халдвар төвчин зэрэг нь Монгол эрэгтэйчүүдэд өргүүдэл хүргэж голлох хүчин зүйл болж байна. За хүүхдийн эрүүлийн өргүүдэл өхөн одоо үржигүүн төвд хийсэн судалгаагаар хэрэгслэгдээр харагдаж байна. За 90 өргүүдэл нөхөн үржигүүн төвд хийсэн судалгаагаар нийт одоо хандсан эрэгтэйчүүдийн 54.5% нь эрэгтэйчүүдийн үрийн шингэнд нь янз бүрийн одоо төрөл бүрийн өөрчлөлттэй гарч үр тогтоох чадваргүй байсан нь нотогдсон байна. За өөжмэд эмнэлэг гэж байгаа энэ одоо манай Монголд одоо энэ үр шилжүүлэн суулгах гол эмчилгээ үйлчлэг хийж байгаа. Энэ эмнэлэгт 15-аас 18-ны хооронд хандсан 1406 үйлчлүүлэгчээс эрэгтэй өргүүдлийн онцтой үйлчлүүлэгч 374 буюу 26.6% эзэлж байгааг сэндээс харж байна. Бэлгийн замын халдвар төвчин дараагийн жижигсэлдв 13 оны эцсийн байдлаар дохын нийт 150 тохиолдолд бүрдгэснээс 121 нь эрэгтэйчүүд, бэлгийн цонх 99 буюу 81.8% гомо гэсэн юмадайн ДСВ ч юм уу. Ийм эрчүүдийн дунд ийм одоо юу тохиолж байгааг хоочид энэ үйл ажиллагаатай одоо тэмцэж үүнээс одоо урьдчилан сэргийлэх ажлыг эрчимдэх шаардлагааг харуулж байгаамаа. За бэлгийн замын энэ дохын талаар бол нийт бүрдгэсэн бэлгийн замын халдвар төвчдийн заг хүүтэн 29.2%, тэмбүү 41.4%, тэрхнаас 29.2%. За дох 0.2%-ийг тусалж байна. За мөн одоо үүнээс 18 оны эхний улиралд халдвар төвчнөр 9591 хүн өвчлсөний мөөгөнцөр 75 буюу 16.4%, тэрхнаас 12.1%, сүрээгээр 4.9%, тэмбүүгээр 4.7% өсөж байна. Улаанбаатарт 18 онд 5 дугаар сард дохын 3 тохиолдол илэрч улсын хэмжээнд бүртгэгдсэн дохын нийт тохиолдол 260 болсон эрэгтэйчүүд үүний 208 буюу 80% нь эзэлж байгааг сануулъя. За дараагийн санал маань бол одоо энэ улсын их хурлын байнгын хорогоор авчилж байгаас ийм одоо саналуудыг та бүхний сонирдоо авна уу гэж одоо бас бодож байна. Хүн амын эрүүл мэндийн байдлыг илжих үндсэн үзүүлэлт болох дундаж наслалт, нас оролтын төвчний хүүсний ялгаатай байдалд нөлөөлж буй хүчин зүйлийг Монгол улсын нөхцөл байдалтай уялдуулан наривчлан судалсан судалгаа нотолгоо одоогийн байдлаар хомс байна. Ийм эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн нас оролтын төвшин болон эрүүл мэндийн үзүүлэлт зөрөөтэй байгаа манай улсын хувьд эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар бодол боловсруулах зайлшгүй шаардлагатай хэмээн үзэж байна. Эрэгтэйчүүд эрүүл мэндийн ээлжтэй тусламж үзүүлэх хүний нөөцийг бэлтгэж чадварчуулах. Дараагийн дугаарт андроологийн салвар түгээмэл өвчлөл болох. Салварын түгээмэл өвчлөл болох эрэгтэйчүүдийн өргүүдэл, бэлгийн сулрал болон шодон янз бүрийн эмгэг, түрэг уучхай эмгэгүүдийн тохиолдолд сүүлийн жилүүд ихсэж байна. Иймээс уг салварт болсон хүчний болон
онцлогоо эмчилгээний чадамжийг дэвшлүүлж андроологийн сүмж үйлчлэгийг чанаржуулах шаардлагатай байна. 21 аймаг хотын том эмнэлгүүдийг андроологийн кабинеттэй болгож эмч тоног төхөөрөмжөөр хангах. Дараагийн дугаарт эрэгтэйчүүдийн амьдралын эзэгтэй мөчүүдэд 0-5 нас сургууль дарга, бэлгийн божилт, өсвөр нас, сургууль төгсгүй, сэргийн нас, насан турш үе, гэрлэлт, эцэг өвөө болох, аюулгүй болох, тэтгэвэр гарах, сал төлөвсрэлт, тулгарх, сэтгэл зүй, эрүүл мэндийн асуудлуудад зөвлөгөө өгөх, бүтцийг төрийн болон төрийн бус байгууллага хувийн хвшил хамтын ажиллагаанд түшиглэн хэрэгжүүлэх. Эмчилгээний үр дүнг Европын холбооны дунд хэмжээнд хүргэх зорилгоор өнөөгийн байдлаар мөрдөж буй стандарт үйлдлийн зааврыг орчин үеийн нотлохоон суурилсан судалгаан төслөнд тогтмол шинжлэх. За дараагийн дугаарт өөр хувирлд удам зүүн шинжилгээ авах аргыг нэвтрүүлэх, өргүүдлийн тусламж үйлчилгээ үзүүлэх, эмнэлгүүдийн мэдээг авах, шанах, нэгдсэн танд судалгааны тогтцоог үндэсний хэмжээнд бий болгох. Ангаах ухааны ихтэй сургуулиудад мөн нөхөн үржихүүн чиглэлээр тодорхой бодлогоор антропологийн хичээлийг оруулж бэлгийн зөв хүмүүжил олгох сургууль төгсч буй эмч нарыг энэ талын боловсрол мэдлэгийг бол зузаалах шаардлага байна. Залуу үе ирээдүй эцэг хүний зөв ёс суртахуунтай төлөвшүүлэх, эрүүл чирэг бие балдартай өсгөж хүмүүжүүлэхийн тулд эрүүл мэндийн болон сургууль хүмүүжил байгууллагын хувьд бэлгийн хүмүүжил болгож эрүүл хувь хүн бэлтгэхэд онцгой үр хүлээх ёстой. Хүн болгон аав ээж болдог учраас үүндэл эхнээс нь бэлтгэх ёстой. Бүгдээрээ эрдэмтэн, сайд, дарга нар болох учиргүй тэр аав ээж бэлдэх учраас анх бачар наснаас нь бэлтгэж байж одоо бидүгд асуудал төрөх ёстой. За эцэст нь хэлэхэд бол бид цаасан дээр боловсруулж гаргасан тушаал заавар маш олон байгаа. Гэвч тунгаглалын чанартай байгаа нь одоо үнэхээр харамсалтай байгаа. Үүнийг л өнөөдөр энэ цаасан дээр байгаа зүйлээ жинхэнэ хөрсөн дээр нь болохын тулд ажиллагч болно. За та бүхнийг одоо бидэнд сайн ташуур өгөөд энэ одоо мэрэгжил арга зүйн болон болсон хүчний шилжихаар нь болцоогоор нь хангаад энэ дээр эрүүл мэндийн яам, манай эрүүл мэндийн одоо хөжлийн төв, их хурл маань холбогд газрууд нэлээд сайн ажиллаж энэ асуудалдаар бол анхаарлаа хандуулна баярлаж байна. Баярлалаа та бүхэндээ. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За нэмсүрэн доктортой баярлалаа. Бас энэ дээр тодруулга хэлэхэд манай нэмсүрэн доктор Төрийн сойрхолд гавьяат эмч маань бас өнгөрсөн үйл хүсэлт гаргаж уулзсан байгаа. Тэгээ энэ уулзалтаар эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн байдлын асуудлаар бол нэлээд ноцтой асуудлууд сүүлийн үед гарч байна. Тийм болохоор энэ асуудлыг улсын хурал байнгоор анхааралд аваач гэд маш тодорхой тооцоо судалгаатай ингэж уулзсан. Тэгээ энэ дагуу нэмсүрэн докторийн санаачлагын дагуу өнөөдрийн хэлэлцүүлгийг манай байнгын орноос зохион байгуулж байгаа гэдгийг бас хэлээ нэмсүрэн доктортой бас талархаж байгаагаа илэрхийлж байна. За Монголын эрэгтэйчүүдийн нөхөн үржихүүн үйл ажиллагааны алдагдал түүнд нөлөөлж байгаа хүчин зүйлийн талаар Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн багш ангаах ухааны доктор дэд профессор Одхоо танилцуулах юм таныг урьж байна. За та бүхэнд хүрэлцэн ирсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд эрэгтэйчүүдийн нөхөрч үйл ажиллагааны алдагдлаа түүнд нөлөөлөх хүчин зүйлс гэдэг энэ хүлэтгэлийг хэлэлцүүлье. За Монгол улсын хувьд бол сүүлийн 20 жилийн хугацаанд нөхөр үржихийн эрүүл мэндийн дэмжих чиглэлээр нөхөр үржихийн эрүүл мэндийн 4 үндэсний хөтөлбөр тэгээд нөхөр үржихийн эрүүл мэндийн эм хэрэгслийн аюулгүй байдал тэгээд доктортой хангамж стратеги зэрэг мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын нөхөр үржихийн үйл ажиллагаатай холбоотой 20 гаруй тийм бодлогын баримт бичиг бол гарсан байдаг. Эдгээр бодлогын баримт бичгийн хамгийн гол зорилго нь үндсэн гол зорилго нь бол юу чиглэсэн байдгүй гэхээр хүн амын доктортой өсөлтийг дэмжих замаар тэгээ Монгол хүний хөгжлийг хангах таатай орчныг бүрдүүлж мянганы хөгжлийн зорилтыг хангад оршно хэмээн зорьсон. Тэгээд эдгээр зорилгын хүрээнд маш олон төрлийн үйл ажиллагаануудыг хэрэгжүүлдэг бөгөөд эдгээр үйл ажиллагаануудаа эргэж дүгнсэн байдаг. Эдгээрээс үйл ажиллагааг дүгнэхэд
саяын тэр бодлого баримт бичгээс бол юу дүгнэгдсэн байдаг вэ? Жишээлх юм бол сайн талтай дүгнэлтүүд нь бол юу гэдэг вэ? Эхийн эндэгдэл буурсан. Жишээлх юм бол 2005 онд 100 мянган амт төрөлтөнд бол эхийн эндэгдэл 80.6 байсан бол 11 он гэхэд энийг бид Монгол улс бол энэ хөтөлбөр хэрэгжүүлэлтийн хүрээнд 49.6 болгож бууруулж чадсан гэж үздэг. Нялхсан эндэгдлийг мянган амт төрөлтөнд 31.2-оос 16.8 болгож бууруулж чадсан. Энэ мянганы зорилтонд хүрсэн хэмжээний үр дүнд хүрсэн. Эннийхээ хүрээнд өндөр эрсдэлтэй орноос дунд эрсдэлтэй орн руу шилжиж чадсан. Тэгээд энэ үндэсний хөтөлбөрүүд нь бол үнэхээр үр дүнтэй ажилласан. Тэгээд энэ үндэсний хөтөлбөрийн хүрээнд төрөөс энэ төсвийг нэмэгдүүлж энэ үйл ажиллагааг улам дэмжих болсон. Гэсэн хэдий ч энэ үндэсний хөтөлбөр дээр яг ингэж амжилттай хэрэгжиж байгаа үр дүн байгаа мөртлөө яг орхигдсон юмнууд байгаад байдаг. Энэ өмнөх слайд нь. За энэ орхигдсон юмнууд нь болохоор юу байдг вэ гэвэл энэ үнэлгээ хийгдээд тэрэн дээр өөрсдөө юу гэж дүнсэн байгаа вэ гэвэл эрүүл мэндийн боловсрол жишээлх юм бол ялангуяа өсвөр насныхан чиглэсэн эрүүл мэндийн боловсрол нөхөн үржихүй бэлгийн зан үйлийн талаар боловсрол маш дутмаг байна. Энэтэй холбоотой үйл ажиллагаа хангалттай хийгдэж чадахгүй байна гэж дүнсэн байдаг. Мөн арга хэмжээ аваад байгаа мөртлөө бэлгийн замын халдвар төвчин жилээс жилд нэмэгдэх хандлагатай байна гэж хэлсэн байдаг. Мөн арга хэмжээ аваад байгаа мөртлөө хүсээгүй жирэмслэлт ялангуяа хүсээгүй жирэмслэлтээс үүдэлтэй үр хөндөлтийн тоо хэмжээ бол буурахгүй өндөр байгаад байна. За тэгээд мөн нөхөн үржихүй эрүүл мэндийн өвөрмөц хэрэгцээ буюу энийг өвөрмөц хэрэгцээ гэж тодорхойлсон байсан. Тэгээд энэ хэрэгцээндээ үргүйдэл, цэвэршилт тэгээд эрэгтэйчүүдийн бэлгийн эрүүл мэндийн асуудлыг тодорхойлж оруулсан байгаа. Тэгээд энэ асуудлууд бол үр дүнд хүрээгүй орхигдсон байгаад байгаа учраас одоо яг энэ тал дээр илүү цаашаа анхаарах хэрэгтэй хэмээн дүнсэн байдаг. Жишээлх юм бол энэ хамгийн сүүлд 2012-оос 16 онд батлагдсан нөхөн үржихүйн эрүүл мэндийн үндэсний 4 дахь хөтөлбөр дээр 6 зорилттой 53 төрлийн үйл ажиллагаа явуулсан. Энэний зөвхөн 4 л андрлог тэгээд эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг дэмжих чиглэлийн үйл ажиллагаа байдаг. Энэ 53 үйл ажиллагаагаа дүгнэхтэй мөн адилхан 6 бүлэг 20 үзүүлэлт бүхий тийм индикатор ашиглаж дүгнсэн. Энэ 6 бүлэг 20 индикатор дотроо бас яг эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн талаар явуулж байгаа үйл ажиллагаагаа дүгнсэн дүгнэлт нь байхгүй байдаг. Индикаторууд нь байхгүй. Тэгээ эндээс зүгээр юу гэж дүгнж болохоор байна гэвэл манай Монгол улсын засгийн газар тэгээд эрүүл мэндийн шийдвэр гаргадаг бодлого гаргадаг хүмүүс маань эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг илүү сул тусгаж анхаардаг. Тэгээд тэрийгэ огт үнэлж дүгнэдэггүй. Ийм болохоор магадгүй эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал маань өнөөдөр эрүүл мэндийн салбарын тулгымцсан асуудал болсон юм болоо гэж бодож байна. Ингээд эрэгтэйчүүдийн нөхөн үржихүй эрүүл мэндийн хамгийн том асуудал бол үргүүдлээдэг. Тэгээ анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулиас бид нар үндэсний хэмжээний судалгааг бол хийсэн байгаа. Энэ бол үргүүдлийн тархалтыг тодорхойлсон. За дараагийн слайдн дээр энэ слайдн дээр Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдлаар 4 бүсийг бол харуулсан байгаа. Тэгээ эдгээр 4 бүсээс яг төвөр судалгаанд тархуурын судалгаанд бид нар их олондгоос төвөр олондог сонгодог томьёоны дагуу баруун бүсийг дараагийнхаа слайдыг юу тий хангаан бүсийг төлөөлөөд булган хөвсгөлийг хамруулсан байгаа. Тэгээд баруун бүсийг төлөөлөөд Говь Алтай аймгийг хамруулсан. Дараагийнх нь тэрний дараагийнх нь Төвийн бүсийг төлөөлөөд бид нар Өмнө Говь, Зүүн бүсийг төлөөлөөд Дорнод аймаг, Улаанбаатар хотыг нийтдээ 5 бүсийг төлөөлсөн. Ингээд 2014 оны өрхийн хүн амын жилийн эцсийн тайлалгаас 45-аас доош насны 20-45 насны яг гэр бүлийн албан ёсоор бүртгүүлсэн Монгол улсад бол 361,436 гэр бүл байдаг. Эдгээрээс яг томьёо ёсоор ордуулахад дараах тооны буюу бид нар нийтдээ 2026 гэр бүлийг буюу 4052 хүнийг бас судалгаанд хамруулж чадсан байгаа. За уг судалгааны хүрээнд бол бид нар ямар үйл ажиллагааг явуулсан бэ гэвэл нэгдүгээр дараагийн слайд нь асамт судалгаа явуулсан. Энэгээр бид нар яг үргүүлэлт нөлөөлж байгаа нийгэм эдийн засгийн хүчин зүйлс, амьдралын хэв маяг, тэгээ ерөнхий эрүүл мэндийн байдал, тэгээд нөхөн үржихүй эрүүл мэндийн талаар бид нар үнэлсэн. Дараа нь болохоор үргүүлэлт нөлөөлж байгаа эмгэг чамын хүчин зүйлсүүд гэдэг дээр бид нар ээлцийн бэлгийн даавар, өнчин тархины дааврууд, тэгээд бамбаа улчирхай даавар, тэгээ бамбаан эсрэг биеүүдийг тодорхойлсон. Тэгээ бодит төслөөр бид нар юу хийсэн бэ гэвэл нийт гэр бүлийн эрэгтэй хүмүүстээр бид нар үрийн шигний шинжилгээ хийсэн. Уг үрийн шигний шинжилгээнд үрийн шингэн дагуулгах эр бэлгийн эсийн тоо, тэгээ хөдөлгөөнтэй тоо, эр бэлгийн эсийн мордлог бүтэц, итвэх зэргийг үнэлээд эрэгтэйчүүдийн үргүүдлийн төвшин яг хүн амт суурилсан тархалт хэр байгаа юм бэ гэдгийг харсан. Өмнөх судалгаануудын хувьд бол дөрвтэй ягцсан хамгийн том судалгаанууд судлаач доктор Баясгалангийн судалгаа байдаг. Эдгээр мөн бас эмнэлгүүд дээр гарсан судалгаа, тэгээ магистр хамгаалсан ийм судалгаанууд байдаг. Эдгээр судалгаанууд маань дандаа клиникт суурилсан тархалтыг
тодорхойлсон бол бид хэдийн хийсэн судалгаа бол хүн амт суурьсан тархалтыг тодорхойлсон байгаа. За энэ судалгааны үр дүнгээс товчхон танилцуулах юм бол нийт Монгол улсын хэмжээнд яг өргөдөл гэж онцлогдсон онш бол 7.5% нь өргөдөлтэй гэж онцлогдсон. Гэхдээ энэ 7.5% хэдий бага байгаа юм шиг боловч энэнд ямар тохиолдлууд ороогүй бол онш нь батлагдаагүй. Тэгсэн мөртлөө яг одоо гэр бүл төлөвлөөгүй байгаа өргөдөлтэй тийм гэр бүлүүд энэ тоонд хамрагдаагүй учраас магадгүй энэ маань нийт хүн амын бага юм шиг харагдаад байгаа. За энэ 7.5% өргөдөлтэй гэр бүлийн 35.9% нь эрэгтэй шалтгаантай өргөдөл байсан. За энэ өргөдлийн тархалтыг бид нар бас цааш нь бүс нутгаар наваад үзэх юм бол Улаанбаатар хотод хамгийн бага байсан бол төвийн бүсийн дүүрэгт бол 11.5 буюу хамгийн өндөр байсан. Насны хувьд аваад үзэх юм бол нийт өргөдлийн шалтгааны дийлэнх нь 30-аас 44 насны энэ хүмүүс бол өргөдлийн шалтгааны бол дийлэнхийг авч үзсэн. За эрэгтэй өргөдлийн шалтгааныг бидэд дараа нь оншийн байдлаар үрийн шигний шинжилгээнд дээр тулгуурлаад оншоор нь гаргасан байгаа. За энэ чинээс энэ тоон харамсалтай та бүхэнд харагдах байх шиг би эндээс хэлээд өгье. За нэгт нь болохоор тэр шар графикаар бид нар азоасперм гэдэг онш тавигдсан. Энэ болохоор үрийн шингэнд огт эр бэлгийс байхгүй тохиолдол. Энэ тохиолдол бол нийт өргөдлийн 31.7% буюу 3 эрэгтэй тутмын нэг нь өргөдөлтэй 3 эрэгтэй тутмын нэг нь азоаспермтэй байна гэдэг юм онш тавигдсан ба. За энэ цэнхэр графикаар харагдаж байгаа энэ маань бол 48.8% байгаа. Энэ нь бол өргөдөлтэй 2 эрэгтэй тутмын нэг нь эр бэлгийсийн тоо хэмжээ цөөхөн тэгээ хөдөлгөөний итвэхэнд муу буюу олигоастеносперм гэдэг онш тавигдсан. За тератозоосперм буюу бүтцийн алдагдaltaй сперм өөрчлөлт бол 7.3%, тэгээ астенозоосперм буюу эр бэлгийсийн туйлд 12.2% эзэлж байсан. Эндээс аваад үзэх юм бол азоосперм буюу үр тогтоох чадваргүй үрийн шингэнд нь ганц ч эс байхгүй байгаа эрэгтэйчүүдийн тоо хэмжээ дэлхийн дунджаас ерөнхийдөө дээгүүр байгаа ийм зүй тогтол ажиглагдсан. За ингээд бидэд эрсдэл хүчин зүйлсийн үнэлгээг хийгдсэн байгаа. Энэ эрсдэл хүчин зүйлс маш олон хүчин зүйлсүүд дээр үнэлгээ хийгдсэн бөгөөд ач холбогдолтой үнэхээр яг эрсдэл болж байгаа хүчин зүйлсүүдийг энэ слайдн дээр харуулсан. За эндээс аваад үзэх юм бол дөрвийн сэтгцэн эрүүл мэндийн төв, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн, эдгээрийн гаргаж байгаа яалтчгүй тэр арх тамхины хэрэглээ өргөдөлт бол үнэхээр статистик ач холбогдолтойгоор нөлөөлжсэн. Жишээлх юм бол тамхи татдаг эрэгтэйчүүд 1.1 дахин их арх хэрэгэлдэг эмэгтэйчүүд 1.3 дахин их өргөдөлд өртдөг гэж нөлөөлсөн. Бидний өшөө бас нэг онц нэг бас сонирхолтой гаргаж ирсэн тооны юу вэ гэвэл химийн хортоо нэгдлүүд буюу энэ пестицид тэгээд энэ өшөө бас нөгөө үнэрт гидрокарбонууд тэгээд тэр ажил мэргэжлийн онцлогоос хамаарат химийн нэгдэлтэй байнга харьцдаг ийм эрэгтэйчүүдийн өргөдлийн хэмжээ өндөр байсан. Ийм нэгдэлтэй харьцдаг хүмүүс 1.2 дахин илүү өргөдөлд өртөх магадaltaй байсан. За мөн бэлгийн замын халдвар түвшнийг бол тусгаж утсан байгаа. Ингээд аваад үзэхэд 1.1-2 дахин их байсан. За эндээс тэр азоасперм дээр бидэд маш олон бэлгийн замын халдварт өвчин болгон дээр нь эрсдлийг тооцож үзээд нэг бас нэг сонирхолтой үр дүн гарсны юу гэвэл азоасперм буюу эр бэлгийн эсийг үрийн шингэнд нэг ч эр бэлгийн эс байхгүй байгаа энэ тохиолдолд загхүйтэн гэдэг өвчин их хүчтэй нөлөөлж байсан. Жишээлх юм бол загхүйтэн гэдэг бэлгийн замын халдвараар өвчлөх нь үрийн шингэнд огт эс байхгүй байх тохиолдлыг 238 дахин ихсгэж байсан. Ингээд үзэх юм бол энэ бэлгийн замын халдвар төвчин бол эрэгтэй өргөдөл юм бол маш том аюулын харант дэгдэж байгаа. Тэгээд Монгол улсын энэ эрүүл мэндийн үзүүлэлтүүд эрүүл мэндийн хөгжлийн төвөөс гардаг. Тэгээд бас энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод мянганы сорилын сангаас гаргасан шатлсан судалгаа, тэгээд нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв, тэгээд хавдар судлалын төв, халдвар төвчин судлалын төв, за улсын 1-р төв эмнэлэг их хүүхдийн эрүүл мэндийн төв үзгээ эдгээр эмнэлгүүдийн маш олон тайлан мэдээнд тамхитал өндөр байна, архитал өндөр байна, эрсдэл хүчин зүйлс их байна гэж хилээлэдэг. Яг эрсдэл хүчин зүйлсийн нөлөөлөл өндөр байгаа энэ цаг үед. За дараа нь бэлгийн замын халдварт өвчний тархалт өндөр байгаа энэ цаг үед. Тэгээд химийн хүчин зүйлсийн нөлөө хараханд одоохондоо би судалгааг нь олж хараагүй. Тэгээд химийн хүчин зүйлсийн ялангуяа юу байдаг вэ гэвэл хүнсний ногоо, жимс гэн эдгээрийг удаан хугацаагаар хадгалахын тулд хэрэгжилж байгаа пестицидүүд, тэгээд нөөшилсөн бүтээгдэхүүнийг удаан хугацаагаар хадгалахын тулд хэрэгэлдэг консервант, тэгээд нитратын давсууд, тэгээд бас үнэрт гидрокарбонууд буюу одоо бид эдийн тавилганд байдаг үнэр гаргадаг юм, пластик зүйлс байдаг үнэр гаргадаг юм, үнэрт гидрокарбонууд эднээс тэгээд энэ агаарын бохирдол зэрэг энэ химийн хүчин зүйлстэй харьцаж байгаа энэ маш их харьцаа ихсэн энэ цаг үед эдгээрүүд маань өргөдлийн тархалтыг ялчгүй нөлөөлөх айгүй том хүчин зүйлс болж байгаа. Тэгээд энэ цаг үед хэрвээ бид нар дөрвтэй
зөв зохистой үр дүнтэй арга хэмжээг авч чадахгүй бол магадгүй ирээдүйд бол үрд мөн үлдээх чадваргүй монголчууд архичин, тамхичин, биеийн ихтэй амиа хорлсон осол гэмтэлд өртдөг ийм олон ирчүүдтэй тийм Монгол ус бий болох үдээ. Ийм цаг хугацаа ойрхон байгаа мэнэ гэж судлаач миний зүгээс харж байна. Тэгээд энэ үйл ажиллагааг сайжруулахын тулд энэ шийдвэр гаргагч төвчнийхэн дараах саналыг дэвшүүлж байгаа. Энэ дээр бол би нэгдүгээрт бол андрлогийн нарийн мэргэжлийн боловсон хүчнийг бэлтгэх, тэгээд чанарыг нь сайжруулах, тэгээд ялангуяа энэ улсын эмнэлгийн оншилгоо, эмчилгээний чадамжийг сайжруулах, эмчилгээний дэвшилтэт технологиг нутагшуулж, нэвтрүүлж, улмаар цаашаа хөгжүүлэх, мөн эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн боловсролыг өсвөр нас буюу сургууль байхаас нь эхлээд бас нөгөө ажилд орон орсон ч гэсэн бас тэр арга хэмжээнүүдийг шат дараатай явуулах, тэгээд нөхөр үржих үйл ажиллагааг зохицуулах, нэгдсэн бодлогыг боловсруулах. Ягаад энийг хэлээд байгаа вэ гэвэл манай сүүлийн үед бол яг энэ эрэгтэйчүүдийн эмчилгээний дэвшилтэт технологиудыг бол төрийн болоод хувийн эмнэлгүүд бол сайн нэвтрүүлж байгаа. Жишээл их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв байна. Дараа нь өөжмэд эмнэлэг байна. Тэгээд энэ CLWH, Unimed гэдэг эдгээр эмнэлгүүд маань яг эрэгтэйчүүдийн нөхөр үржихийн эрүүл мэндийг сайжруулах эмчилгээний дэвшилтэт технологиг нутагшуулж байгаа. Энэ нутагшуулж байгаа гол цаад аюулын харангааны үг бол жишээлх юм бол үрийн шингэн буюу Монгол хүний удмын материалыг агуулсан тийм банкыг үүсгэж болно. Энийг буруу ашиглаж болно, зөв ашиглаж болно. Тэгэхээр энэ харилцааг бас зохицуулах ялцчгүй төрийн бодлого бидэд заашгүй дутагдaltaй болов. Тэгэхээр тэр бодлогыг бас гаргах шаардлагатай болов гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн илтгэлийг анхааран сонссон та бүхэндээ баярлалаа. Эрэгтэйчүүдийг илүү сайн анхаарад зөв үр дүнтэй тийм арга хэмжээ аваач гэж шийдвэр гаргаж төвчнөөсөө хүмүүсээс хүсэж байна. Анхаарал хандуулсан баярлалаа. За одохгүй докторт баярлалаа. Одоо хуваарийн дагуу нээлттэй хэлэлцүүлэг эхэлж байгаа. Тэгээд та бүхнийг өнөөдрийн сэдвийн дагуу өөрсдийнхөө бас санаа бодлыг зөвлөгөөнд оролцогчтой, хэлэлцүүлэгт оролцогчтой хуваалцаач гэд өөрсдөө нэрээ хэлээд танилцуулаад тэгээд хүн тус бүр 3 минутын хугацаанд саналаа хэлээд ингээд явчаа гэсэн. Илтгэлүүдтэй холбоотой бас асуултууд байвал явж болох бах. Тэгээд асуулт саналаа цуг явуулсан ЗУБХ гэсэн гэж бодож байна. Өнөөдрийн хэлэлцүүлэгт маань мөн улсын хурлын гишүүн, энх хамгаалан гишүүн бас оролцож байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. За ингээд хэлэлцүүлэгтээ оръё. Гараа өргөөд явчихтаа тэгээд өөрсдөө танилцуулаад. За та эхлээд явж байгаа тийм. Өөрийгөө танилцуулаад явчих. За сайн байцгаана. Та бүднийхээ амар амгалан айлтгая. Би Монголын эрэгтэйчүүдийн холбооны тэргүүн гишүүчгийн явдал бүрбөлж гэдэг хүн байна. За эрэгтэйчүүдийн холбоо үүсэн байгууллагаар 15 жил болж байгаа энэ жил. Тэгээд энэ 3 дахь удаагийн том үндэсний хэмжээнд эрэгчүүдийн асуудлаар яригдж байна. Эхнийх нь бол 2008 онд баяр сайдын үед Монголын эрэгтэйчүүдийн өнөөгийн байдал цаашдын шиг хандлага гэсэн өргөн хүрээтэй сэдвээр холбогдох нийгмийн бодлогын болон аюулгүй байдлын байнгын хороодын дарга гишүүд оролцож хийж байсан. За дараагийнх нь болохоор 10 жилийнхэн ойгоор бол Алтан хоёрын ерөнхий сайдын үед хот хөдөөгөөс 800-аад эрчүүд цуглуулж Төрийн ордонд Монгол улсын хөгжилд Монголын эрчүүдийн оруулсан хувь нэмэр гэсэн ийм одоо том үндэсний чуулган болсон. Тэгээ гарсан шийдвэрүүд бол энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн кабинетыг эрүүл мэндийн төвөөрөмж байгуулах тухай шийдвэр гаргацсан. Тэгээ одоо энэ үргэлжлээд явж байна. Тэгээ өнөөдөр Монголын төр засаг маань гендерийн бодлогоор дамжуулж Монголын эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн боловсролын асуудлыг авч хэлэлцэж байгаа явдал бол манай төрөөс Монголын эрчүүдийн Монгол хүнийхэн хөгжлийн төлөө тэр дундаа Монгол эрчүүдийн эрүүл мэндийн боловсролын төлөө тавьж байгаа томоохон анхаарлын эхний илэрлэл нь байна. Энийг Монголын эрчүүд их баяртайгаар хүлээж авч байгаа гэдээ би итгэлтэй байна гэдгийг хэлье бодож байна. За энд одоо манай гендерийн тэгш байдлын үндэсний хорооны ажлын албаны даргын их ширгал маань үнэхээр энэ гол асуудал нь бол энэ эрчүүд их байгаа юм байна, хоцрогдчихэ гэдгийг олж харсан. Энийг Монгол улсын
ерөнхийлөгч хэлсэн ерөнхий сайд маань гендерийн хорвооны тэгш байдлын хуралдааныг удирдахдаа өнөөдөр эрэгчүүдийн маань гендерийн байдал үнэхээр хасрагдажээ гэдгийг тэмдэглэж хэлсэн. Тэгээ өнөөдөр үргэлжлээд энэ нийгэм болгон байнгын хороогоор энэ асуудлыг авч хэлцээд холбогдох шийдвэр гаргах гэж байгаа явдал бол одоо сэтгэл хангалуун байгааг хэлье. За энэ тухай бол бид 15 жил ярьж байгаа. Тэгээд бидний одоо энэ холбоо анх байгуулагдсанаас хойш дараагийн шатны өөрийн үйл ажиллагаа явуулдаг одоо эрэгтэйчүүдийн байгууллагууд бас өсөж байна. Одоогийн байдлаар гарын 10 хороонд багтах эрэгтэйчүүдийн байгууллага үүсгэн байгууллагатай өөрөө өсөөгөө чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа явдал бол бас туйлын талархууштай гэдгийг бас энд хэлье гэж ингэж бодож байгаамаа. За ингээд өнөөдрийн энэ цогц илтгэлүүд байна эрүүл мэндийн талаар энийг нэг тийм алуу ёсны болгоод гарын авлага боршир хэлбэрээр гаргаад нийтийн хүртэл болгоул их сайн одоо арга хэмжээ болох байхаа гэж бодож байна. За нөгөө талдаа энэ андрлог мэрэгжлийн улсууд бол маш их цөөхөн байгаа юм шиг байгаа юм. Байсан улсууд нь одоо Төрийндээ гараад ингээд болж байгаа. Тийм учраас энэ үндэсний эрүүл мэндийн амгаан шинжилгээ ухааны сургууль энэ андрлогийг бэлтгэх энэ андрлогийн чиглэлээр явуулж байгаа ялангуяа эрэгтэйчүүдийн одоо 4-5 эмнэлэг байгаа. Энэ хувийн хвшлийн эмнэлгүүдэд дэмжих хот хөдөөгийн эрүүл мэндийн төвүүдээ одоо үнэхээр нэг тэр байх төвшин байгуулах хийж ихвэл цаашдаа эрүүл мэндийн асуудлын шийдвэрлэхэд маш одоо ач холбогдолтой болно гэж ингэж бодож байгаа. Тэгээд эрүүл эр хүн байж гэр орноо удирдна, улсаа удирдна, Монгол улсын тусгаар тогтмол аюулгүй байдал гэдэг энэ том өргөн хүрээнд бол эрүүл Монгол эрхтэй хүн толгойлж явах хэрэгтэй гэж ингэж ойлгож байгаа юм. Эмэгтэйчүүдийн тухай би яагаад ярих вэ гэхээр энэ тухай ярьдаг олон одоо байгуулах хүмүүс байдаг учраас би энийг орхидуулж байгаамаа гэдгийг бас хэлье гэж бодож байна. Тийм учраас энэ оюутнуудыг бэлтгэх, мэрэгчлэн бэлтгэх асуудлуудыг дистаратаа хийх, энэ чиглэлийн одоо судлаачдыг өөрөөр эрдэмтдийн ажилтнуудыг бас бодлогоор нэмэгдүүлэх ийм ажлууд их шаардлагатай байна гэдгийг хэлье гэж ингэж одоо бодож байна. За гендерийн тэгш байдлын үндэсний хороо үйл ажиллагаа явуулахад өнөөдөр яамд нэг хэлтсийн даргын хэмжээтэй болцсон гар хөлн хөлтсөн чинь үндэснийхээ хэмжээний юмыг явуулж чаддаг. Тэгээ тийм учраас түрүү юу шийдвэр гарсан гэхээр энэ ерөнхий сайдын дэргэд одоо аваад шаас гэсэн тэгээд одоо бол тогтоол шийдвэр гараагүй явж байт юм байна. Энэ дээр нь одоо манай та бүхэн маань бас энэ шийдвэрийг гаргаж өгөх нь одоо төрөлөөлмөр байна. Хоёрдугаарт нь бид нэг ажил хийх одоо бэлэн байна. Тэгэхээр энэ төрийн бус байгууллагууд ялангуяа одоо манай гендер хэвшил үндэсний хороо ажлын болохын зэрэг мөнгө байдгүй, төсөв байдгүй. Тийм учраас энийг одоо төс мөнгөний нэмэгдүүлэх, ажлыг хийх болцоо нөхцөлийг хангах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь бол энэ төрийн бус байгууллагуудад одоо байгаа том бэрхшээл бол үйл ажиллагаа явуулах зардлаа одоо хийж чадахгүй дээр хүрдэг, хийх ажлууд их байдаг, хүлээгддэг. Тэгээ энийг одоо бас төр засагтаа дэмжлэг үзүүлж бид нар сайн санааны үүднээс энийг одоо хийж хөдөлгөөн болон өрнүүлж байгаа юм юмаа гэдгээ бас манай шийдвэрээс та бүхэн маань бас онцгойлон анхаарч өгөөч гэж хүсэж байна. За эрүүл мэндийн байгууллагуудын одоо яамны маань улсууд мэрэгжил төнгүүд, эрдэм төнгүүд судлаачд байна. Тэгэхээр энэ Монгол одоо гос ухаантан авиаслангууд эдгээр улсуудынхаа залгамж юмыг авч үлдэхэд нь одоо би их бүдүүлгээр ярьж байгаа баг. Энэ хадгалж авч төстэй юм хадгалдаг, авдаг ийм юм руу одоо оруулах тийм болцоо боломж байд юм үгүй юу? Энийг хийхин тулд маш их тийм зарлам гардаг яад юм болоо бас холбоос анхаарал аваач гэж үзэж. Ингээд би та бүхэндээ эрүүлийн харж байгаа сайн сайхныг хүсье их баярлалаа. За баярлалаа. За манай үгэлж байгаа санал хэлж байгаа хүмүүс маань болж өгвөл цагаа бас барихыг бодоорой. Бас ярьж явахт нь үгийн таслаад авах биш бас сонирхол багтаа. За дараагийн санал хэлэх хүн. За та. За баярлалаа. Сая энэ олон эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар их олон юм ярьлаа, олон судалгаа хийлээ, харж байна. Ерөнхийдөө амьдрал дээр харагдчихсэн таамагуд бол бас батлагдчихээн судалгаагаар арх тамхи
хоол тижэл. За тэгээд нөгөө монголоор бол идэж уух одоо зам мөр гэл ингээл ярьдаг юм байл тий. Би тэгээ бодсуулаа л да энэ нэгэнд бид нэр өнөөдөр төрийн бодлогын асуудлаар ярьж байгаа юм бол ер нь 3.3 сая хүнийхээ идж байгаа хоол, хүнс, эм тариа энэ бүх асуудлуудыг илүү түлхүү анхаарч хяндаг, шалгадаг стандарт юу гэдгийг тэрнийг нь одоо гаргасан хууль тогтоолууд энийг мөрдүүлэх ажил дээр илүү анхаарал яадгийн. Тэнд бол нэг илүү зардал мөнгө хэрэггүй байх гэж санаж байна. Бүгдээрээ байгуулга нь байж гин, хүн нь байж гин, тоног төхөөрөмж нь байж гин. Тэгэхээр энэ дээр одоо ядаж би бодлоо уудаг архин жаахан хор багтай байвал яасан. Тийм архины стандарт гэж байдаг юм. Зүгээр гудамжинд ярьж байгаа яриагаар бол апугийн архи бол маш хортой гэж ярих юм байл архичин хүмүүс. Тийм учраас апугийнхаа өөрснийхөө архийг өөрсдөө уудгүй гэж ярьдаг юм байл. Тэгээ тэр үний юм уу худлаа юм уу өстой мэдгүй. Тэрийг шалгасан юм байгаа мó байхгүй. Тэгэхээр энэ архи согтууруулахундаа үйлдвэрлэж байгаа бүх үйлдвэрийг дахиж шалгах хэрэгтэй. Гаднаас орж ирж байгаа архийг шалгах хэрэгтэй. Гаднаас орж ирж байгаа хүнс тижээлийг улам нарийн шалгах хэрэгтэй. Гаднаас орж ирж байгаа эм тариа, вакцин бүгдийг сайн шалгах хэрэгтэй. Тэн дотор хүнд металлууд явж байгаа тухай дэлхийн хөгжилтэй улс орнуудын эрдэмтэн докторууд ярьж байна. Эм, хүнс энэ бүх зүйлд хүнд металл, мөнгөн ус, хөнгөн цагаан, хар тулга ийм найрлагатай байна гэж ярьж байна. Тэгэхээр энэ хүнд металлууд чинь бас нөхөн үржихүүд яаж нөлөөлж байгааг шинжилсэн судалсан юм байдаг юм болов уу юм бол. Гэх мэтлэн тэгээд хүмүүсийн таргалтын тухай ярьж байна. Тэр бид нэр үнэхээр идэх ёстой юм идэд байна уу эсвэл идэхгүй ёстой юм идэд байна уу? Яагаад гэрэлсэн хүмүүсийн одоо дийлэгч 10% таргалтай байгаа юм? Эсвэл эхнэрүүд нь буруу хоол өгöd байна уу? Эсвэл одоо өөрснөө буруу хоол авч идээд байна уу? Энэ бас судалгаануудыг ишөө наривчлах шаардлагатай юм шиг байна. Тэгээд миний гаргаж байгаа санал бол ерөөсөө судалгаа шинжилгээг сайн наривчлах хэрэгтэй. За эмч боловсон хүчин энэ төр нэмэгдүүлэх, чадваржуулах бол асуудал өөр. Энэ бол тэгээд өнгөрсөн борооны хойноос цум нүүрнэ гэдэг шиг за тэгсэн байна, ингэсэн байна, тэдэн хүн өвдчихжээ, тэдэн хүн хүчжээ гэдэг энэ асуудлыг л ярихт л мэрэгжлийн одоо хэмжээнд ярих юм бицтэй. Түүнээс биш урьдчилан сэргийлэх биш шүү дээ. Бид бол бүх юмнаас урьдчилан сэргийлэх ажлаа бүгдийг мартчихад байна. Хийхгүй байна. Тийм учраас энэ одоо эрэгтэйчүүдийн үргүүдэд байгаа эрэгтэйчүүд илүү хурдан нас бараад байгаа, эрэгтэйчүүдийн эрүүл мэнд илүү хурдан дороотой байгаа. Энэ бүхнээс урьдчилан сэргийлэх ямар л арга хэмжээ байна тэр бүхнийг хийх хэрэгтэй биш. Жишээлбэл боловсролын байгууллага. Боловсролын байгууллагаас одоо сүүлд миний мэдж байгаагаар бол эрэгтэйчүүдийн тухай юу ярьдаг вэ гэхээр нөгөө сайн хүүхэд билүү юу гэдэг лээ нэг тийм юугаар хөтөлбөрөөр бол юу гэдэг вэ? Одоо цэцэрлэгч гэсэн нэг цагаан сарын өмнө харж ирсэн юм байна. Эрэгтэй эмэгтэй хоёр жоохон 4-5 настай хүүхэд гаргачаал телевизээр явж байсан шүү бүр. Гаргачаал тэгэл эрэгтэй нь чирээнийхээ ард суугаад эмэгтэй хүүхэд нь нөгөө сав суулганыхаа хажууд суугаад тэгэнгүүтээ нөгөө эмэгтэй хүүхэд нь аяганд цайг нь хийж өгөөгүй юм байна л да. Тэгэнгүүт эрэгтэй ч хүч надад цайгаа хийж өгөөч. Нэг иймэрхүү байдлаар бид нэр эрэгтэйчүүдийг хүндэлдэг, дээдэлдэг ийм ёс журмыг л одоо зүгээр нэг ёс төдий болгож зааж ш. Түүнийхээ оронд бид яах ёстой вэ? Эрүүл мэндэ эрүүл иргэн, эрүүл хүүхэд биеийн чирүүл, сэтгхүйн чирүүл ийм л хүүхдүүдийг бэлтгэл бид анхаарах хэрэгтэй биш. Баярлалаа. За нагад баярлалаа. Энх амгалан гишүүн бас дараа нь нэг хуралтай учраас хүлцэл өчөөд 5 хүнтэй саналаа хуваалцъя гэсэн энх амгалан гишүүн. За 5 хүний өдрийн амгалан айлтгая. Ер нь монголчууд бол эмэгтэйчүүдийг биелэг эрэгтэйчүүдийг арга гэдэг шүү дээ. Тэгээ арга биелэг хоёрын нэгдэл байжээд монголчуудыг хүчтэй байна гэж
эр хүний хямрыг их өргөж явсан болвол тэр маань одоо их тийм монголчууд тэр үед их хүчтэй байсан юм байна гэж. Энэ гал манах охин хэл манах хүү гэдэг нь гал түлээд гэрийн одоо 100-ны хажууд суугаад байгаа эмэгтэй хүний хэлээд байгаа юм биш юм шиг байна л да. Тэр эрийнхэн галыг манжих хэвээр. Гал нь их хөөрөөд сэтгэлний хомгшоод ирүүл жоохон дарж идэг. Унтраад сэтгэл санаагаар гутраад ирүүл жоохон асааж идэг. Тэр нь эргээ тэр ураг удам отог омог улс орноо хамгаалах тэр их хүчийг бэлтгэж идэг. Тийм л уламжлалтай юм бэл. Тэгээ өнөөдрийн тоо ингээд хараа сууж яхад бол бас бид нар ч одоо юу руу яваад байгаа юм дэл гэдэг ийм нөхцөл байдал харагдаж байна. Нас баралтын тоо эмэгтэйчүүдээс 4 дахин их. Өвчлөлийн тоо эмэгтэйчүүдээс 2 дахин их. Осол гэмтэлд орж байгаа хүмүүсийн тоо үзэхэд эрэгтэйчүүд 60% эзэлдэг. Дундаж наслалт 10 насаар зөрүүтэй. Эрэгтэйчүүдийн дундаж наслалт 65.5, эмэгтэйчүүдийн дундаж наслалт 75.1. Дэлхийн дундажаас 2.5 дахин их. Сургууль боловсролд сурж байгаа нийт 155 мянган хүний 90 мянган л эмэгтэйчүүд, бусд нь эрэгтэйчүүд. Хөдөөний хүмүүс заа яг энэ нойтон сормостой өхөр юм байгаа энэ сургуульд яваг чи яа тий маллаа тэр хөдөө гадаа ингээ явж тэгээд учир нь олдно гэсээр байгаад эрчүүдийнхээ хямрыг дараа хийчихсэн. Тэгээд төгссөн энэ нэгтэй сургууль төгссөн эмэгтэйчүүд нь нөгөө эргээд тракторчтайгаа малчнтайгаа нөгөө тариаланчтайгаа очиж суудаг. Гадаадд ажиллаж байгаа эрэгтэйчүүдийн тоо бүгдээр нь Солонгос улс, Япони улсад 90% эрчүүд. Нөхөн өрчгүй насны эрчүүд. Гэрэлсэн хүн 1600 сүүлийн 5 жил 6128 байна. 90% нь эмэгтэйчүүд гадаадын иргэнтэй гэрэлсэн байна. Тэгээ сүүлдээ Монгол эр хүнийхээ мөн чанарыг алдаад 3 эрэгтэй хүний нэг нь үргүйдэлтэй гэж. Бид нэр тэгээ цаашаа энэ улс оршин тогтнох уу гэдэг асуудал одоо яригдчих. Монгол гэдэг улс байх юм уу? Энэ хөх толботой тэнгэрийн тамхтай ард түмэн цаашдаа хадгалагдаж үлдэх юм уу? Эсвэл ногоо нүдтэй шаардлагатай хүүхдүүдэд дүүрэх юм уу? Ийм нөхцөл байгаа учраас та бүхэн маань энэ дээр бас нэг тийм нийгмийн дуу хоолойгоо гаргаач гэж ингэж хэлмээр байна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн нэгч байгууллага байхгүй. Одоо эрэгтэйчүүдийн эмнэлэг хэд байд юм би одоо бас мэдэхгүй. Хитгэл байгаа. Тэгэхээр зэрэг ийм нөхцөл байдлын дунд Монголын эрчүүд одоо байж байна. Уул нь бол арай нэг өөр үндэстэй юм байгаа шүү дээ бид нар чи бас. Дэлхийд нэрээ цуурай туулчихсан. Бас нэг дэлхийн талыг эзэлчихсэн. Төрт ёсны түүхийг бий болгочихсон. Эр хүн болгоом цэрэг болдог нэг ийм ард түмний хойч үе юм байна. Тэгээ одоо сүүлийн үед одоо энэ гадныхны суртад ухуулга янз янзын телевиз мэдээллийн хэрэгсэл нь явсаар байгаад бид нар Солонгос савнгийн дөрөнд орчихсон. Эрэгтэй хүүхдүүд маань эмэг зүүж уранхай өмд өмсдөг болцсон. Эм мэт ир болчихсон. Эрчүү эмэгтэйчүүд нь ир болчихсон. Эр мэт эм мэт ирэл байна шүү дээ одоо. Энэ нөхцөл байдал байгаа учраас та бүхэн маань энэ дээр бас өнөөдөр ингэж эрчүүдийн эрүүл мэндийн асуудлаар Монгол эр хүний асуудлаар ингэж ярьж байгаа нь бас бахархалтай хэрэгээ. Цаашдаа энэ ажлыг улам их хөгжлүүлээсэй гэж бодож байна. Ялангуяа эрэгтэй хүн бол эмэгтэй хүний хайр халамжинд л өсөж индий. Чингис хаан чинь хинээс ч айдгүй юм бэлээ. Ээжээсээ имээд юм бэлээ, эхнэрээсээ имээд юм бэлээ гэж гадны судлаач хэлсэн мэт юм бэлээ. Тэр нь айгаад ичээд байгаа даа биш л дээ. Асар их хүндэл хайр байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр одоо эрчүүд эмэгтэйчүүдийн хайр дутж байна. Тэд нар маань хөргөөд өгөх юм бол болж байна. Одоо тэгээд нөгөө муухай Монгол эр хүн гэдэг юм руугаа ингэж нийгэм явсаар байгаад манай эрчүүд яад юм. Бүдүүлэг, тэнийг, аригчин, балаа, соёлгүй. Тийм учраас одоо гадныхан дээр гисээр байгаад энэ Монгол улсын чинь нөхөн өрчгүй насны 3 хүний чинь нэг нь үр тогтоох чадваргүй болсон байна. Дараа нь 2 нь болвол тэгээд 9 нь болвол тэгээд Монгол эр хүн гэж байхгүй болох юм байна. Тийм учраас энэ дээр та бүхэн маань онцгой анхаараарай. Нөгөө гендер гэж ярьсаар байгаад эцэст нь бол эрчүүдийн асуудал бол хамгийн адагт тавигдсан байна гэдгийг өнөөдрийн тоо баримтууд бидэрт харуулж шүү. Бас нэг одоо эргээд нэг эрчүүдийг харах, эргээд нэг эр хүний хямрыг босгох ийм ажлыг одоо бэлэг болсон эмэгтэйчүүд маань хийгээсэй гэж бодож байна. Баярлалаа та бүхэнд. За их амгалан гишүүндээ баярлалаа. Мөнхөөгөө
гал голом төлөвлөгөөний дэргэм мөнхөөгөө түрүүн бас гараар өгчсэн мөнхөөгөө үг хэлнэ. За баярлалаа. Юуны төрийн улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорооны төвшөнд хүний хөгжлийн асуудлыг төрийн бодлогод эрх зүйн орчин талаас нь шинжил ухааны үндэслэлтэй цааш нь хөгжүүлэхээр санаачлаг гаргаж энэ хэлэлцүүлэг хийж яагаад талархаж байгаагаа юуны төрөн илэрхийлэхийг хүсэж байна. Тэгэхээр бид яг үзэгдлийн тухай өнөөдөр маш их ярьлаа. Энэ үзэгдэл яагаад гарваа гэдэг мөн чанарын тухай би их хурлын нийгмийн бодлогын байнгын хороо их хурл энэ төвшөнд өшөө илүү оюун цаг зарах байхаа гэж найдаж байгаагаа энд бас хэлхийг хүсэж байна. Өнөөдөр бид сая гендер гэж ярьсаар байгаа эрэгтэйчүүдийг доошоо болгочлоо гэсэн би хэлчихүүгээд ойлгочлоо. Би буруу ойлгочихв. Анги хамгаалан гişүнэ уучлаараа буруу ойлгоцсон байна. Гендерийн эрхтгч байдал хангана гэдэг бол хүн төрөлхтний хөгжлийн арга зүйн асуудал. Хүний хөгжлийн арга зүйн асуудал шүү. Энийг бид энэ байр суурьнд нь тавихгүй бол ингэж тайлбарлаад ээж болохгүй байх гэж бодож. Эхлээд л бодол доо нүүдэлчний соёл эцгийн хардсан доор хүү өсдөг гэдэг ийм соёлтаар төмний урсаад байд. Гэтэл өнөөдөр төрийн нийгмийн үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагынхаа боловсролын багш нарын 82%, эрүүл мэндийн салбарынхны 72% нь эмэгтэй хүн байж шүү дээ. Энэ нийгмийн үйлчилгээ явахад 40 гарсан эр хүн 23 та охинд очиод би өр тогтоож чадахгүй байна, миний хөвчрөхгүй байна гэд хэлж чадах уу? Эндээс эхлээд бид хүний хөгжлийн бодлогондоо гендерийн эрхтгч байдлын тухай хуулийг хэрэгжүүлж, эмч багш нарынхаа 40-оос доош хүн эрэгтэй хүн байлгахаар төрийн бодлогоо одоо хэрэгжүүлэх нэгдүгээр асуудал би хэлмээр байна. Хоёрдугаарт Монголын 8 өрх тутмын нэгийг эмэгтэй хүн тулгуулж, эрчүүдийн 40%-ийг хөдөлгөөнд хүн ам болгож, мөнгө олж ир бүтээн байгуулалтанд явж гэр бүлээс нь бүтэн хэдэн сараар хол явуулчихад гэр бүлийн хамтын амьдрал дэмжих ямар ч бодлого бид өнөөдөр санхүүгийн хувьд, эрх зүйн хувьд хийгээгүй байж. Гадаадад ажил эрхлэхээр явсан залуучуудын 32% гэр бүл салж байна. Энэ дахиад хүний хөгжлийн бодлоготой холбоотой энэ асуудал төрийн бодлогонд байран эзэлсэн байх ёстой. Норвеги улс цэцэрлэгийн багшаар эрэгтэй хүн ажилуулахын тулд эмэгтэй багшаас илүү цалин төлдөг. Энэ ягаад тэгэхээр эрх хүний зан, эрх хүний тэр хардсан дор хүүхэд өсөх ёстой гэсэн тэр том уламжлалын бодлогыг энд хэрэгжүүлж байгаа юм. Гэр бүлийн хамтын амьдрал дэмжих бодлого үндсэндээ алдагдсан. Өнөөдөр 4 сард гаргаж чи зам барь шугам татах гээд эрчүүдийг явуулаад 10 сар хүртэл нүүрс хилээр гаргах гээд бүтэн хэдэн сар авгаа хүүхдээс хол өрийнхөө дууг сонсохгүй эхнэрийн хайранд яахгүй машины кабин дотор сууж штт. Эндээс эхлээд бид хүний хөгжлийн бодлогоо төрийн бодлогонд зохиолын нэзлүүлэх шаардлага одоо бий болжээ гэж би нэгдүгээрт санал хэлье гэж бод. Хоёрдугаарт эрчүүдийг харигдаж байна гэж байна. Архины үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний асуудлыг авч үзсэн хөгжсөн орнуудын ямар ч одоо юмыг бид өнөөдөр хэрэгжүүлээгүй. 17 спиртийн үйлдвэр 100 гаруй архины үйлдвэртэй. Тамхиаран дэлхийн 10 орны нэгэд архиаран эрчүүдийн 50% нь архи хэрэгжилж байна гэд яриа сууж байна. Бүх айл гэрийн доор архины шөнийн үйлчилгээ тэр яран байж байна. Гэтэл хөгжсөн бүх оронд гэр бүлийн орчинд архины тэр шөнийн үйлчилгээг чинь хуулиар хоригдсан байдаг. Эндээс эхлээд бидэнд хийх ажил их байна гэж би одоо 2 дахь саналаа хэлмээр байна. 3 дахь миний санал эрчүүдийн эмнэлэг үйлчилгээг үнэхээр харах цаг болсон. Би энийг маш олон удаа ярьж байгаа. Бидний нүүбийн хүн амын санд ажиллаж байхад мэс цослын эмч нарыг эрэгтэйчүүдийн эмчээр бэлдсэн. Гэтэл өнөөдөр эрэгтэй хүн очиод үзүүлцдэг яг мэрэгсэн кабинет хэд байна уу? Эндээс эхлээд бид энэ асуудлыг бодож үзэн штэ. Мэрэгжлээ шалтгаал хөгжтэй хүний 70% нь өнөөдөр эрэгтэйчүүд. Дохын халдвар авсан хүний 70 гаруй хувь нь эрэгтэйчүүд байж штэ. Яагаад ийм нөхцөл байдал бий болов? Эрэгтэйчүүдийг гадуурхсаар байгаад ийм болгочихж гэнэ үү? Эрх хүний хөгжлийн бодлого Монгол улсын төвшөнд ирээдүйг харсан бодлого тодорхойлогдоогүй байгаас тэрнийг хэрэгжүүлэх бодит үйл ажил явагдаагүй байгаас ийм байдал болж байна гэдэгт дүгнэлт хийгээсэй гэж би хэлхийг хүсэж байна. 4 дахь миний санал гендерийн хэвшмэл ойлголтоос салах ёстой. Мал хавьчлахад 140 мянган хүүхэд сургууль завсарцсны 82% нь эрэгтэй хүүхэд байсан шүү дээ. Өнөөдөр боловсралгүй хөлн хоорцсон мотоцикл унаад малын захад гүйж яваа октод нь тоохоо байдсан тэр эрчүүлийн чинь хувь эндээс л бий болсон шүү дээ. Мөнгө ол гэж гэрвлээ тэжээ гэж ингэж бид эрэгтэйчүүдийг илүү яаж байна. Энэ асуудалда хүний хөгжлийн асуудлаа
төрийн бодлогын төвшин тавьж бодлогоон тодорхойлж түүнийг хэрэгжүүлэх санхүүгийн бөгөөд хүний нөөцийн баталгааг хангаж өгөх явдал бол өнөөдрийн хэлэлцүүлгийн үр дүн болж гарах байхаа гэд найдаж байгаагаа хэлье. Баярлалаа. За сүгч аргалмаа. За сайн байцгаана уу. Одоо болж гэнэ үгүй юу яг энэ тохиолдлоор би бол Монгол Улсын ерөнхий сайдын гендрийн асуудал бас иргэний нийгмийн асуудлыг хариуцсан орон тооны бус зөвлөх болоод нэг 7 хоног болж гэнэ үгүй юу. Тэгээ өнөөдөр анхудаа энэ одоо албан тушаал гэхүү тийм ээ өөрийгөө танилцуулъя. Намайг Дүүрсрэнгийн сүгч аргалмаа гэдэг гендер эрхтгч байдлын хуулийн анхны одоо төслийн бол гардан бичсэн хүн байгаа юм. Төрийн бас байгуулгын тухай хуулийн бас. Тэгээ энэ асуудал бол их ойрхон одоо бодож явдаг асуудал юм л да. Тэгээд сая эрхэм гишүүний хэлснээр гендер гэсээр байгаад эрэгтэйчүүдийг хайчих гэдэг нь бол суураараа бол буруу ойлголт байна. Гендер гэдэг чинь бол зөвхөн эмэгтэйчүүд биш. Манай хуулийн агуулгад ч эрэгтэйчүүдийн асуудал тусгагдсан байгаа. Үндэсний хөтөлбөр байгаа гендер эрхтгч байдлыг хэрэгжүүлэх хангах үндэсний хөтөлбөр тэрэнд ч зохих ёсоор тусгагдсныг бол гендрийн үндэсний хорооны ажлын албаны дарга энх эрүүл төрийн юунд хэлсэн. Тэгэхээр бол яах вэ? Гендер гэхээр эмэгтэйчүүдийг яриад байдаг нь бол эмэгтэйчүүдийн хувьд бол бүтцийн чанартай бэрхшээл байдаг болохоор эмэгтэйчүүдэд яриад байдаг. Эрэгтэйчүүдэд бол тулгардаг бэрхшээлийг бол сая бол бүх тоо баримтууд бол харууллаа. Өөр чанарын асуудал байдаг. Зан үйл, хувь төрд бие хүн хувинаас хамаардаг. Гэхдээ дэлхийд бол өөр хандлага гарч байна. Тэгээд эрүүл мэндийн яамныханд манай хууль тогтоогчд, бодлого боловсруулагчд, хэрэгжүүлэгчд бол хандаад дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын төвийн туршлагыг нэг харж үзээч их ойрхоноор. 2017 оноос эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн стратеги гэдгийг боловсруулахаар ханджээ. Тэгээд одоо яг манай үндэсний хөтөлбөр тусгагдсанаар энд хүмүүсийн хэлснээр бол суур судалгаанаас эхэлж байна. Тэгээд энд манад яагаад энийг анхаарах ёстой вэ гэж би одоо хувьдаа бодож байгаа юм. Тэгээд та нартай би хуваалцаж байгаа юм шүү саналаа. Тэгээд та нар өөрсдөө энийг хүлээж авах уу яах уу гэдгийг мэрэгэн ухаанаараа шийдэнэ биз. Гол шалтгаан нь бол 100 Европын хэдэн орон тэнд бий болсноор энэ асуудал их хурцлжээ. 100 Европын хэдэн орон гэдэг чинь бидний хувьд бол шинэ одоо хамгийн сүүлийн тийм ээ улс төрийн түүх, тогтолцоо, туулсан туршлага. За тэгээд 90-ад оноос бий болсон задрал гинүү, өөрчлөлт, шинэчлэл гэж нэрлэнэ үү? Энэгээрээ их ижил төстэй. Бидний сүүлийн үед бол олон улсын төвшөнд бол за одоо зүүн хойд Азийн орон ямаа гэд Хятад, Япон, Солонгос гэд шал өөр хөгжлийн төвшин тийм ээ соёл уламжлалтай нэг бүлэгт хавсруулад байдаг. Сүүлийн үед бол биднийг бол Казахстан гэсэн 5 станы одоо хуучин зөвлөлт холбоот улсын дунд Аз, Төв Аз, дунд Азийн хэдэн оронтой нэгтгэх энэ бол бас шал өөр. Энэ чинь исламын орн. Харин зүүн Европын хэдэн оронд бол тийм ээ тэнд байгаа юмнаас бол сурах юу яах вэ? Илүү бидэн төхөмтэй байх ёстой шүү. Тэгээд бол 17 оноос бол энэ стратегийн ажил бол ерөнхийдөө бол эхэлсэн байна. 18 онд ч бол хурлууд явсан байна. Тэгэхээр бол тэр хуралд нь оролцох тэр судалгаа ямар одоо агуулгатай тийм ээ бүтцтэй зохион байгуулагдаж байгаа бидэнд бол харж үзэх юм их байхаа гэж бодож байна. За ишөө нэг юм асуудлын төндөд төгсөнгөө тэрнийг бас нэг анхаарч үзээч энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэнд ерөнхийдөө манай хүн амын эрүүл мэндийн бодлого боловсруулдаг хэрэгжүүлдэг энэ байгууллагууд хүмүүс нарийн мэрэгжлийн энэ хөгжингүй орнуудад эрэгтэйчүүдийн эрүүл мэнд ерөн сайн сайхны байдлыг авч үзэхэд бол ажил эрхлэлтэй нь шууд холбож үздэг юм байна.
Энд чинь бас нөгөө нийгмийн хүлээлт ороод ирж байгаа. Чи эр хүн юм чинь төрийн өрхийн тэргүүн тийм ээ. Тэгээ цаашдаа төрийн тэргүүн чийл төхөөрөх ёстой гэдэг. Тэгэхээр ажил эрхлэлт эрхтэй хүн бол сэтгэл ханамжтай байх тийм ээ. Өөрийгөө зөв залж явах зам байдал бүх юмыг тодорхойлдог нь бол энэ ажил эрхлэлтийн асуудал байна. Ингээд энэ нөгөө бүтцийн юм ороод ирж байгаа юм. Тэгэхээр бол манад яагаад энэ юунд бол хурал дээр бол үйлдвэрчин байхгүй байна. Энэ өргөн түншлэх хэрэгтэй байна. Нэгэнтэл бол өгчлөл нь бол зам байдал зан үйл юм бол энд бол хэвлэл мэдээлэл сурганыхан цөмөөрөө оролцох ёстой. Энд бол хуран дата генералтай бид нэг бас нэг арга хэлбэрийг ярьж ил байсан. Тэгээд эднэр хөдөлгөөн болгоод өргөнүүлэн байх. Тэгвэл бол энэ асуудлыг бол ярих ёстой. Зөв талаас нь байж ярьж байна. Гэхдээ бол нийгмийн хүрээнд бол хавьгүй илүү өргөн түншлэл хамтын ажиллагаа байх ёстой юм аа. Энэ тэргуунд бүтцийн асуудлын шин чанар орж байгаа юм бол үйлдвэрчнийхнийг бол оруулж ирээч. Гэрүүлийг хамгаалах, эзэдтэй ярихад тийм ээ. Тэгээд хөдөлмөрчдийн эрхийг хамгаалахад бол үйлдвэрчин сүүлийн үед гэрүүлийн эрх ашиг, эрэгтэйчүүдийн, эмэгтэйчүүдийн эрх ашигыг их хүчтэй ярьдаг болсон байна. Гурван талтай хэлэлцээрийн хүрээнд. За нэг иймэрхүү юмыг л хэлсэн. Их баярлалаа. За баярлалаа. За намайг За юу хууч юу юм блөө те? Биш ээ. Юу лээ? Хар тамхи мансууруулах байцаас иргэдэг хамгаалалт. За өөрийгөө танилцуулаад гүйцэтгэх захирал Ишлаа Өсрөн гэж хүн байна. Тэгээд түрүүн хүмүүс ихэнх нь ярьж байна л да. Бас нэг анхаарахгүй байхын аргагүй нэг асуудал бол энэ архи тамхины одоо агуулмж нь айгүй өндөр байна. Манай Монголд орж ирж байгаа тамхины агуулмж яагаад тийм өндөр байгааг би бас ойлгохгүй байгаа. Америкийн, Монголын, Германы тамхины агуулмж никотины та нар үзээрэй. Монголх арай дэндүү өндөр байгаа шүү. За архины агуулмж бас айгүй өндөр. Тийм учраас энэ донтолт нь айгүй их хүчтэй өгөгдөд байгаа байхгүй юу. За гурав дахь асуудал нь болохоор энэтэйгээ холбоотойгоор нөгөө мансууруулах бодисын хэрэглээч бас аюулын эрмэгт тулж ирчээд. Хүүхдүүдийн мэн одоо 26% шүү дээ. Сая өнгөрсөн оны судалгаагаар 26% нь мансууруулах бодис хэрэгжилж үтсэн бай. Тэгээд донтой хүүхэд нь бүр 50 хүүхэд шинээр илэрсэн бай. Тэгээ ингээд эн чинь юуг харуулж байна гэхээр өмнөх судалгаануудаас бол бүр дэндүү их өндөр одоо үзүүлэлт харагдаж байгаа юм. Тэгээ одоо ингээд нэг хэсэг нь архичин, нөгөө хэсэг нь тамхичин. Тэгээд одоо мансууруулах бодис хэрэгэлдэг ийм байдал төрөх юм бол энэ улс орсон тогтнож чадахгүй юу? Би өнөөдрийн хуралд суучаад бараг л өөлөх гэдэг. Ийм аймаар байгаа юм бол одоо яана энэ эрэгтэйчүүд ч одоо юу болж байна гэх те бараг л уйлчихмаар санагдаж илээ шүү. Тэгэхээр энэ дэр их анхаараасаа л гэж бодож байна. За тэгээд нөхөрчхүү эрүүл мэндийн асуудал чинь хар тамхи мансууруулах бодистой бас холбоотой шүү. Хэрвээ хэрэгэлдэг бол өөр хүүхэд нь хөгжлийн бэрхшээлтэй төрнө. Тэнэгрэлтэй төрнө те. Тэгэл одоо баахан тэнэг хүмүүстэй бид нар ч үзэлцэх гэдэг шүү дээ. Ийм л том асуудал бий болчиход байна. За тэгээд манайх өнгөрсөн 2017 оны 11 сард цагдаагийн ерөнхий газар манай хар тамхи мансууруулах бодисоос иргэдэг хамгаалалтын нийгэмлэг сурагчдын холбоо ингээд бид гурван одоо манай гурван байгууллага хамтраад нэг 1000 гаруй хүүхдийн дунд судалгаа хийж үзлээ. Тэгэхээр энэ дээр бол одоо олон удаа хэрэгжилж үтсэн гэд нэлээ их тоо гарч ирж байна. Нэг удаа хэрэгжилж үтсэн гэд ер нь бид нар бол нэг удаа хэрэгэлсэн нэг ч хэрэгэлсэн гэж үзнэ. Яагаад гэвэл эн чинь нэг л хэрэглээд үзчих юм бол ахаад хэрэгэлдэх юмсан сэтгэлийн хамаарал дараа нь биеийн хамаарал ингээл дон гэдэг өвчтэй болно тийм ээ. Ийм одоо том асуудал бид нэр тулгараад байгаамаа. Гэтэл чимээгүй л байгаад байдаг. Ерөөсөө энэ чинь бас энэ ажил яагаад явахгүй байгаад байгаа юм гэхээр энэ чинь эрэгтэйчүүдийн нийгэмлэг гэж хичнээн жил болж байна. Манай нийгэмлэг гэхэд 19 жил болж байна. Тэгэхэд ерөөсөө санхүүжил байхгүй л яваад байдаг. Гор зүрхээрээ явж идэг тийм. Тэгэхээр чи энэ чинь айгүй их том асуудал байж хаад энэнд ерөөсөө мөнгө гаргахгүй те. Ингээд байгаад ээж болж гэнэ үгүй юу гэдэг дээр бодлогоор одоо сайн зохицуулж өгөөшэй л гэж хүсэж байна. Тэгээд мөнгөө дарга хэлсэн, одоо занагийн хэлсэн, насан зингэл дарга маань бас ярьсан те. Ингээ энийг нэх олон уршаад яах вэ? Ерөнхийдөө нэг ийм юм хэлэх гэсэн баярлалаа.
За бидний шилдэг. За урдлог андрлогийн төвийн дарга аюун өндөрлөв хүн байна. Улсын нэгдүгээр тэмдгийг төлөөлж байна. За би энэ 3 асуудлаар ярих гэсэн. За эрчүүдийг өөртөө хайртай болгох, эрдэм мэдлэг дуртай болгоход одоо төр засгийн ганц хийх ажил бол оюуны үнэлэмжийг дээшлүүлэх. Яагаад эрчүүд багш болохгүй байна? Яагаад эрчүүд эмч болохгүй байна? Яагаад эрчүүд энэ дандаа ингээ мөнгө хийдэг хар бор ажил руу яваад байна уу? Амьдрах эрх нь л яваад байгаа гэсэн үг. Тэгэхээр хэрвээ эмчийн цалин, багшийн цалин, энэ хүмүүсийн цалин дээшлэх юм бол хүмүүс эрчүүд энэ рүү явна гэр бүлээ тэжих гэж. Ер нь бүтцийн байдлаар нь аваад үзэх юм бол эмэгтэйчүүдийг бодоход эрэгтэйчүүд нь салбарыг хөгжүүлэх, тухайн байдлыг хөгжүүлэх тал дээр завсралтгүй, тасралтгүй ажиллах тал дээр бол эрчүүд нь хамаагүй илүү байдаг. Олон оюунлог хүмүүс мэрэгчлэрээ ажиллахгүй шал өөр ажил хийж байна. Манай эмнэлгийн олон хүмүүс солонгос тушд ажиллахаа гарч байна. Дээд боловсрол эзэлсэн ч байна уу, дунд боловсрол эзэлсэн ч байна уу? Энэ байдлаар гараа явж байна. Энэ бол манай нийгмийн ерөөсөө гамшиг болсон асуудал. Тэгэхээр одоо энэ оюуныхаа ажлын үнэлгэжийг сайжруулах юм бол эрчүүд хэдий тэргүй энэ ямар сургуулиуд нь эрэгтэй хүн авахгүй гэдэг байгаа биш. Бүгдээрээ яваад орж л таарна. Бүгдээрээ багш хийж л таарна, эмчээ хийж л таарна. Энэ л бол эрчүүд би явна гэж бодож байна. Хэрвээ үнэлэмж нь сайн байвал. За хоёрдугаар асуудал нь юу гэхээр энэ нөхөн үржихэн асуудлаар хөтөлбөр хэрэгжүүлдэг боловч эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал нь бол ерөөсөө гээгдчихсэн. Бид нар жилээс жил одоо энэ хөтөлбөрийн талаар юу хийж ийнэ гэдэг. Энэ салбаруудын хооронд нь холбож байгаа ямар ч зохион байгуулалт байхгүй. Хөтөлбөр нэртэй юм яваад байдаг. Бид нар энэ хөтөлбөрийн манай салбар юу хийх юм бэ гэдэг нь тодорхой бос. Мөнгө санхүүсэлж юуч байхгүй. Тэгээ хий гэдэг. За 3 дугаар асуудал нь юу байна вэ гэхээр энэ эрэгтэйчүүдийн хинт ярьдгүй хэний ч өмнө ил гаргадгүй нэг асуудал байдаг. Энэ бэлгийн функц болон эрэгтэй хүний бэлгийн чадвартай холбоотой асуудал. Тэгэхээр харамсалтай нь энэ асуудлыг болохоор нийт дундад яриад байдгүй, эмэгтэй хүнд ярьж болдгүй, эмчнэрт ярьж болдгүй гэж хүмүүс ярьж байна. Энэ бол яг үнэн. За урлагийн андрологийн эмчнэр бол тэтгэврт гарсан юм биш ээ. Ерөөсөө бараг байхгүй. Энийг ерөөсөө үндэсний хэмжээнд бэлдээгүй. Андролог гэдэг шинжилгээ ухаан бол ерөөсөө энэ сүүлийн 3-4 жилд хөгжиж байгаа. Урд нь ямар хүмүүс хийгээд байна вэхээр манай бөөрийн мэслийн урлагийн эмчнэр энэ тусламж үйлчлэгийг аваа явдаг. Энэ хүмүүс нь бүр нарийн мэрэгсэн биш. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг бөөрийн мэслийн эмчнэр аваа явдаг. За одоо манай урлаг андрологийн төв гэсэн нэртэй байгаа боловч андрологийн багаж тунгалал манад байхгүй. Бид нар улсын хэмжээнд үйлчилж байгаа энэ хувийн эмнэлгүүд болон гадаадын энэ нөхөн үржихэн эмчилгээ хийж байгаа хувийн эмнэлгүүдийн багажийн болон эмчилгээг хөндлөнгөөс нь хянах, үнэлгээ өгөх аппарат тунгалал манай эмнэлэгт, манай төвд байхгүй. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэхээр хамгийн түрүүнд биднийг энэ тоног төхөөрөмжөөр хангаж өгөөч. Бид нар боловсон хүчнээ бэлтгэхэд бэлэн байна. Аймагт 2 эмч бэлдсэн ч бэлэн болно. Одоогийн байдлаар бид нар сүүлийн 5 жилийн хугацаанд урлагийн эмчнэрийг 11 аймагт бол бүх аймагт бол эмчнэр нь бол бэлэн болцсон. Энэ эмчнэр бүгдээрээ андрологийн эмч болоход 6 сарын курс их л андрологийн эмчнэр болно. Түүнээс биш мэсэслийн эмч андрологийн эмч болно гэвэл энэ арай жахан хол. Урлагийн болон бөөрийн мэсэслийн энэ талын мэсэслийн эмчилгээ хийдэг хүмүүс бол энэ эмчилгээ хийхэд одоо дөхөмтэй байдаг. За улсын хэмжээнд энэ эрэгтэйчүүдийн нөхөн үржихэн асуудлаар ямар ч стандарт байхгүй, ямар ч заавар байхгүй, ямар ч эмчилгээ хийгээд байгаа нь ямар ч хяналтгүй. Тэгээ энэ тал дээр бидний дэмжиж ажилласаа. Хөтөлбөрөөр хэрвээ биднэрт ийм ажил үүрэг хүрээлийг хүлээгдвэл бид нар энийг 100% хийгээд бэлэн байна. За тэнд нэг эрэгтэй төрөөс гар өргөсөн. За өөрийгөө танилцуулаад. За Сугар гэж хүн байна. Монгол эрэгтэйчүүдийн хөгжлийн нийгэмлэг гэдэг гудамжин давдаг байгууллагын одоо тэргүү юм да. За одоо нэмдэр сайттай манд бидний ажилласан жил нас чадсав. Одоо 20 жил төрийн бас байгууллагад ажиллаж энэ архитект гэдэг одоо асар хүнд салбарыг нуруундаа үрээл зовжгаад нэг одоо хэсэг бүлэг эрчүүдийн төлөөлөл гэж одоо намайг тодорхойлж болно. За тийм учраас бид өнөөдөр хэдийгээр онлыг эрхэм бэлтгэж гисэн нотлогоон суурилсан эмчилгээ үйлчлэгийг Монголын нийгэм дэлгэрүүлэх гэж
эмийн бус эмчилгээг одоо бас энэ улс орндоо дэлгэрүүлэх гэж мэрэгжлийн байгууллагатайгаа хамтарч ажилладаг ийм байгууллага байна. Тэгэхээр өнөөдөр бидний одоо энэ архитектийн эсрэг одоо тэмцлийн үр дүн одоо оюун санаагаар нь мэдлэгээр нь ангаа харгаар нь 6000 орчим хүнийг Монголын нийгэмд байршуулж нэг талаараа Монгол ирчүүдийн одоо аюулаас хамгаалж нөгөө талаараа одоо гендерийн тэгш байдлыг хангадаг тийм ирчүүдийг бий болгож хоёрдугаар залуу үеийнхэндээ үлгэр дуурайлалыг үзүүлж за бас Монголын төрд зохих журмаар нөлөөлж энэ танхим дотор би бүх яамдын сайдрыг одоо дуудаж ирээд архитектийн асуудлаар илтгэл тавьж ирсэн тийм хүчирхэг одоо 50 орчим төрийн бус байгууллагатай систем байлаа. Тэгээ энэ системийг нураасаа бараг бодлогоор нураас. Миний залуучуудыг 5 сая төгрөгнийхэн төслийн төлөө АТ гэдээр дуудуулах энэ ажлыг одоо зохион байгуулсан ч юм уу хийсэн ч юм мэдэхгүй. Ингээд одоо бараг архиавга явж ирсэн дээр юм байна чи аюул юм байна гэдэг. Ийм асуудалд ороод ирчүүд маань одоо шантарсан ятсан. Тэгээ одоо цөөхөн саяын тэр гарын 5% гэдэг чинь нөгөө 50 байгууллагаас тороож үлдсэн нэг 5 юм одоо ингээд би тэд явж байгаа сарын энэ. Тэгэхээр өнөөдөр би энэ олон судалгааг мэднэ машин судалгаа бай манай Монголын одоо төрд энэ ачхийн болоод одоо тэр өнөө их орны дайны Германы тэр хэргийн материалаас дутахгүй олон машин судалгаа бай. Энэ судалгааны чинь эцсийн үр дүн юу юм бэ? Судалгаандаа суурилсан одоо үйлчлэгээ туслан дэмжлэг нь яг юу юм бэ? Тэгэхээр одоо би судалгааг харж байна л да. Би ганцхан доктороос асуумаар байна. Яг энэ халдвар тус өвчлөлөөр амаар ослоор архинд ордсноор архины шалтгаантай гэмт хэрэгээр амиа хорлож амьдэрч яг хэдэн хүн нас бараад байна. Газар нэг хувь ярих юм. Энэ хувь их жижигхэн сонсогдоод байна шүү дээ. Одоо сэтгэлзэн эрүүл мэндийн үндэсний төвийн одоо хамтран ажиллагч эрхэм одоо дүүгээс асууя. Энэ 51 хүн хувь архины одоо хэд хамааралтай байна гэдэг. Энэ жижигхэн сонсогдоод байна шүү дээ. Хэрвээ насан турш хүн сая 500 гэдэг юм бол 750 мянган хүн архины хамааралтай байна. Үүнийх нь хэдэн хувийг эмнэлэг одоо төрийн бус байгууллага аргалаад хэдэн хувийг гудамжинд явуулж байгаа юм бэ? Ийм учраас өнөөдөр бид энэ хувийнхаа ард талд нэг тоо тавьмаар байна л. Би энийг олон жил хүлээж тоо ерөөсөө байхгүй. Тоо байхгүй учраас бид эмзэглэхгүй айхгүй. Энэ дайны тухай сэдвэр их олон юм хэлсэн. Удуул гэдэг сайд химийн дан боллоо гэж хэлж байна. Тэр эмч үнэл хэлээвэлгүй. Ерөнхийлөгч Сэргийн хүн архитектийн эсрэг дайн зарлнаа гэж одоо хоёр дахь ерөнхийлөгч болготой хэлсэн. Үндэсний хөтөлбөр дээр нь үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх түвшин түрлээгээ тодорхойлох юм. Энэ бичиг баримтууд одоо хууль эрхийн актууд чинь үнэндээ хангалттай байна. Одоо доошоо буугаад тэр саарлаг удамжинд очиж одоо хүн дээрээ тулж очиж ажиллах юм чинь ерөөсөө байхгүй. Бид энэ салбарт ажилладаг учраас одоо бидэнд бол албан тушаал хөөслөд явах зам үндсэндээ алга чадахгүй дээ ингэ суугаад байгаа юм биш. Тийм учраас наад архитектийн шинэ хор хөнөөл саарлаг удамжнаас нь халиад саарл ордонд чинь дахиад ороод ирлээ. Хөгшин залуу хоёр хүн архины хамаарлаар одоо асуудал ороод хүчирхийлэгчлэг гэж харж байгаа. Энэ хүмүүс чинь архинд хүчирхийлүүлж байгаа шүү дээ Монгол ирчүүч. Тийм учраас энэ асуудлынхаа голомт болсон тэр зүйл рүү ерөөсөө анхаарахгүй архинаасаа айдаг, ичдэг, зугтаадаг, арх ярихаасаа одоо зүрхэн шимширдэг, архины үйлдвэрлэгчдийн өмнө одоо хэлэн өргөд гараан гоцоолгоод одоо өөрөөр хэлэх юм бол бид нар бууж өгöd. Ингээд маш тодорхой саналуудаа хэлж ирээ. Тэгэхээр маш тодорхой хэдэн санал. Сая хэлчлээ гэж ойлголоо. Үгүй яг санал тодорхой санал. Тэр нь сайш нэрэд өгдөг шиг ярих юм их байна. Маш тодорхой саналуудаа хэлж. Маш тодорхой саналх нь одоо энэ эмчилгээ үйлчлэгийг нэг төрөхгүй байгаа учраас нийгмийг соён гэгэрүүлэх асар одоо том ажлыг компанид ажлыг одоо төрийн бус байгууллагатай хамтарч энэ оюун санаагаар нархинаас гаргадаг. Өөрөөр хэлэх юм бол орон цов гэдэг хүн кодлоод сая төгрөгөөр кодлоод болоод байхад бид нар яагаад хүмүүсээ оюун санаагаар нархинаас гаргаж үлгэрлэж болдгүй юм бэ? Энэ эрхийг нь эрүүл мэндийн яам одоо даяхан одоо энэ жил багтааж одоо 5-аас дээш ажилласан төрийн бус байгууллагууд энэ эрхийг одоо шууд олох. Бид чадна. Чадсанаас бид нар олон юмар нотлно. Хоёрдугаар тэнд эх оронч үзэл эр зоригч нь байхгүй болчиход эрчүүд чинь энэ хүмүүс чинь байхгүй байна. Ийм учраас энэ эх оронч хүмүүжлийн үзүүлдэг одоо эр зориг нь уур хилэн болсон энэ улсууд энэ гэмтрийг чинь хийгээд байгаа чинь энэ ажил руу бид орж байгаа одоо. Тийм учраас бид нартай хамтраад дэмжиж хамдарч ажиллая. Дараа нь тэр Польшийн туршлага байна. Одоо тэр Эвастианси гэдэг эмэгтэйг асар их одоо санхүүжилт өгөөд энэ олон клубүүдийг эрүүл амьдралын клуб байгуулсан. Архинаас гаргах энэ үйлчлэгээ чинь 10 хоног эмнэлэг тавьтээд насан туршийн ажил байна. Маш хүнд ажил байна. Энэ хүн салбар дээр чинь ажиллах тэр бүтцийг бий болгож байгаа ч гэсэн одоо 3 минутанд дараа ядаж амжуулаад 3 том санал хэллээ даа. За баярлалаа. За юуны өмнө одоо энэ хүү нээлттэй хэлэлцүүлгийг одоо зохион байгуулж байгаа Улсын их хурлын нийгэм боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо за мөн Баатарбилэг даргатай бол талархаж байна. За би халдвар төвчин судлалын үндэсний төвийн дэд дарга цацралт бод. За миний хувьд нэг маш чухал 3 санал 3 зүйл дээр хэлье.
За халдвар төвчний тухай тэгвэл улсын хэмжээнд эхлээд сүрээгийн өвчин халдвар төвчин бол нийтдээ өнөөдрийн байдлаар ихэд 17 оны байдлаар бол 3779 хүн бүртгэгдсэн байгаа шинээр сүрээ өвч. За энэ сүрээгийн хүйсний хувьд 55.5% нь бол эрэгтэйчүүдийн халдвар авчихсан байгаа. За өнөөдөр халдвар төвчин судлалын үндэсний төв дээр 60 ортой олон юм дасалтай сүрээгийн халдвар байдаг, имчилгээ хийгддэг. За энэ дээр бол хууль эрх зүйн хувьд бол анхаарал тавьж өгөөч гэж хүсэж байгаа. 60 ортой хүн дээр тухайн хүн имчилүүлдэг. Тэгээ хагас жил, бүтэн жил болохоос өмнө дундаас нь алга болоод өгдөг. Тэгэхээр энэ дээр бол ялангуяа хууль эрх зүйн хувьд бол сүрээгийн халдвар авчихсан хүн бусдад тараахгүй бол заавал тэндээ имчилүүлэх асуудлыг бол бас шийдэж хууль эрх зүйн хувьд бол шийдвэр гаргахч бол би хэлмээр байна. За дээр нь түрүүн Нямсран гавьяат хэллээ, мөнхөөгөөч хэллээ. Дохын халдвартай өнөөдөр 260 хүн байгаа. 260 хүний 211 нь бол яг 80% нь бол гомосекс буюу яг эрэгтэйчүүд намгаалаад. Бус нь бэлгийн чиг хандлага өөр хэлбэрийн. Тэгэхээр бол энэ дээр бол за дохын халдвар байгаад байна. 3 дугаарт нь бол гепатит бидний мэдих одоо элэг бүтэн хөтөлбөр явж байгаа. Гепатитын Б вирусын халдвар авсан 539 тохиолдол халдвар төвчин судлалын үндэсний төвд байна. 17 оны байдлаар үүний 60% нь гепатитын Б вирусын халдвартай эрэгтэйчүүд байгаа. За ингээд халдвар өндөр байгаад байна. Өнөөдөр миний гол ярих юм бол бид нар одоо өнөөдөр аригтай хэрэглээ гэдэг нь. Гол юм бол би түрүүн баян өндөр доктортой санал нэг байна. Оюуны хэмжээ нэмэгдүүлээд өгөөч. Японочууд өнөөдөр дунд нас 88 таа байгаа. Тэгэхээр 6 настайд нь боловсролын системийн багад нь суулгаад өгөх юм бол ерөөс эрүүл мэндийн боловсролын систем. Зан үйлийн суулгаад өгчих юм бол эрэгтэй эмэгтэй гэлтгүй бид нар бол болно. Мэдээж эрэгтэй хүнд антон бязлагийн онцлог байгаа. Илэг хамгийн түрүүн гэмтдэг. Ерөөсөө стресс аввал вирусээс илүү илэг гэмтдэг. Японочд тогтооцсон. Тэгэхээр эрэгтэй хүн бол ягаад ингээд бид нар баг наслаад байна гэвэл илэг нь дотшоо дандаа сөгдөг. Гадшаа нээлттэй байдгүй. Тэр бол мэдээж олон төрлийн шалтгаантай холбоотой. Төр засгаас хамаарахгүй. Мэдээж нийгмийн асуудал байна. Дээр нь би энэ дэр эрүүл мэндийн боловсролын системт холбоотой бас нэг юм байгаад байгаа. Царан гэрэл сайд бол одоо эрүүл шүд аяныг эхлүүлчихсэн. Ерөөсөө шүд маань эрүүл байж 32 шүд хүн эрүүл байх үндэс байгаад байгаа. За элэг бүтэн хөтөлбөрийг эхэлчихсэн байна. Дээр нь бид нар байгаа юмаа ярихгүй одоо тэрийг ярихгүй цоо шин бид эхлэнэ гэдэг хэцүү. Дээр нь японочдын тухайд бол 6 настай хүүхдийг бол яах вэ? Аав ээж хоёр нь ерөөсөө дохиогоржийг гарч болохгүй шүү. Ногоон гэрлэл гарна. Өдөрт чи 3 удаа шүд уугаах хэрэгтэй. Чи эрүүл мэндийн үзлэгт ингээд эрүүл байх хэрэгтэй гэдгийг өөрт нь суулгаад өгч тэр хүүхдэд. Тэгэхээр тэр хүүхд яах вэ? Ерөөсөө өөрийнхөө эрүүл мэндийн төлөө маш их үнцэнтэй. Тийм учраас би хэлмээр байгаа. Мэдээж хүнсний аюулгүй байдлыг та бүхэн сая одгүй доктор ярьсан. Энэ дээр бид нар анхаарах бах. Монгол хүн болохоор яах вэ? Хооллолтой алдчихдаг. Япон хүн болохоор яагаад энэ дээр байгаад юм бэ? Хооллолтойг бол маш өндөр түвшинд. Ерөөсөө 3 өдөр хоол өдөрт 3 гэвэл 3 өдөр яг л тэр хоолой. Бид нар энэ дээр бол мэдээж та бүхэн маань хүнсний аюулгүй байдлын асуудал гарч ирнэ. Усны аюулгүй байдал. Тэгэхээр миний хамгийн сүүлийн санал бол одоо ингээд халдвар төвчтөнтэй холбоотой юм. Ялангуяа сүрээгийн асуудлыг бас болж игэл энэ хотын төвднөөс асуудлыг шийдвэрлэж өгөх боломж нь юу байдгийг бас мөнгө төгрөг орох бах. Эмнэлгийн асуудал яг хотын төвдөө маань сүрээгийн халдвараас өндөр байгаад байна. За дээр нь за үндэсний аюулгүй байдалтай дохыг ярьчихсан. За бусад халдвар төвчнийг бол би цаг байгаа учраас хэлэх шаардлага байхгүй. Тэгээд ингээд та бүхэнд бас за байнгын орооны дарга Ё.Баатарбилэг даргад бас баярлалаа. За баярлалаа. За тэнд нэг эмэгтэй. За өрөөд хэлцүүлээ. Нансалмаа Адам эрэгтэйчүүдийн эмнэлгийн эмч, эрүүл мэндийн яамны урилог андарлогийн мэрэгжлийн зөвлөлийн гишүүн. За өнөөдөр эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар бид бүхэн маш олон удаа өмнө ийм олон янзын төвшөнд ийм хурлууд болдог ч гэсэн би өнөөдөр бол улсын хурлын нийгмийн бодлогын байгууллагын энэ хүрээнд ярьж байгаа гэдэг маань бид нэр өнөөдөр шийдэлт хүрэх зам дээр очиж байгаа юм болов уу гэж маш их баярлаж хүлээж авч байна л да. Яагаад гэвэл асуудлуудыг бид нэр цуглах болгондоо ярьдаг. Тэгээд дараа нь гарцаа ярьдаггүй хайдаг. Тэгээд нөгөө талаасаа ийм урд засгийн газар солигдлогингууд залгамж холбоо нь байдаггүй мó өмнөх ярьжсэн ажлуудаа дандаа зогсоогоол дандаа шинээр дахиад л нөгөө тоонуудаа ярьсаар хагаад бид нэр ерөөсөө шийдэлт хүрэхгүй байна. Тийм учраас шийдэлт хүрэх арга замуудаа яаралтай тодорхойлж бид нэр хийж эхлэе гэдэг саналыг илмээр байна. Тэгээд түрүүний ярьсан хүмүүсийн санал дээр нэмж хэлэхэд нэгдүгээрт бэлгийн боловсролын асуудал гэдгийг бол бид нэр насанд хүрсэн хойно биш хүүхдийг цэцэрлэгийн наснаас нь эхлээд бэлгийн боловсролыг шат шаттайгаар хүмүүст суулгаж үжиж энэ хүмүүсийн нөхөрчхөн эрүүл мэнд тэр дундаа эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал зүйтэй байна. Тэгэхгүй бол бид нэр одоо эрэгтэй хүн эмнэлэгт очихлаар эмч нараа бэлдсэн ч гэсэн эрэгтэйчүүд маань эмнэлэгт очихлаар энэ бол
зөвхөн бэлгийн замын халдвартай хүн эмчид очдог юм шиг нийгмээрээ одоо эвгүй байдлаар хардаг энэ нүдний үнцэг өөрчлөгднө. Дээрээс нь бэлгийн боловсрал гэдэг асуудал бага учраас эрэгтэй хүн бэлгийн одоо төр зүрийн хямралд оронгууд асуудлаа шийдэхийн тулд гэр бүлийн гадна бэлгийн харьцаанд ордог. Энэ нь эргүүлээд бэлгийн замын халдварт өвчнийг ихсгдэг. Дээрээс нь дахиад нөгөө халдварт өвчийг ихсгэхлээр энэ маань өргөдөлд хүрдэг. За тэгээд нөгөө олон талын бодлого гэдэг маань бэлгийн амьдрал гэдэг бол хүмүүсийн гэр бүлийн хамгийн одоо бат бөх нандин байх ёстой холбоо байдаг. Тэгээд нас ахсан хойно ч гэсэндээ бэлгийн амьдрал эрүүл байна гэдэг бол эрэгтэйчүүдийн болон ер нь амьдралын чанар одоо чанартай амьдрах гэдэг нэг нөхцөл байдаг. Тэгэхээр энэ бэлгийн амьдрал гэдэг боловсролын асуудлыг ер нь бол наснаас нь цэцэрлэг сургууль нөхөрчгөө дараах буюу дунд насныхан ахмаг насныханд ч гэсэндээ бэлгийн амьдрал гэдэг нь маш чухал гэдэг ойлголтыг нийгэмд одоо өгөх ажил дээр хамтарч байгууллагууд эрүүл мэнд боловсролын нийгмийн эрүүл мэндийн одоо бүх салбараар хамтарч ажиллавал зөв зүйтэй юм а гэсэн юм саналыг төвшүүлмээр байна. За дараагийн хоёр дахь нэг асуудал бол би 2016 оны нийслэлийн эрүүл мэндийн газрын тайланг уншиж байхад за 100000 хүнд илүү 100,000 хүнд тэмбүүтэй жирэмсэн эхчүүдийн илрүүлгийн тоон ВЦ вирустэй халдвартай эхчүүдийн тооноос хэд дахин их байсан. 10,000-д 958 тэмбүүтэй жирэмсэн их байна гэсэн ийм тоог би харж ирсэн. Тэгэхээр Монгол улс маань энэ тэмбүү гэдэг өвчний эсрэг одоо бүр тогтвортой бүр юм тэдэн жилийн хугацаанд гэсэн юм бодлого боловсруулад аян явуулахгүй бол энэ маань одоо үндэсний аюулгүй байдлын хэмжээнд үнэхээр занал хийсэн хэмжээнд очиод байгаа юм байна. Энэ дээр арга хэмжээ яаралтай аваач. Тэгэхээр бэлгийн замын халдвар гэдэг бол зөвхөн цаг хүйтэн биш одоо хүмүүсийн мэддэггүй маш олон төрлийн халдвар байдаг гэдгийг арт түмэнд ойлгуулмаар байна. Өшөө дээрээс нь бидний ийм одоо нэг уламжлалт гэдэг шиг шинжлэх ухаанч биш байдлууд маш их байдаг. Daarангуут бэлгийн замын халдварт өвчин авцсан ч гэдэг юм уу. Тэгээд одоо энэ эмчит үзүүлж ээж зөв эмчлэгдэнэ гэдэг ийм ойлголтыг нийгэмд одоо бүрэн сайн тархах талаас нь бол бас хамтарч ажиллацгаая гэдэг ийм саналыг төвшүүлмээр байна. Баярлалаа. За наслаа доктор баярлалаа. За та өөрийгөө танилцуулаач. За сайн байна уу. За би мөнх жаргал гэж эрүүл мэндийн яамны урлаг андрологийн салбарын эмч байгаа. Зөвлөлийн гишүүн. За өнөөдрийн хуралтай холбоотойгоор яригдсан юмнуудыг бол бүгд ойлголоо. Цаашид ямархуу шийдвэрүүд гарах вэ гэдэг дээр бол бас хувийн болоод одоо нэг хэдэн санал нэмчихье гэж бодож байна. Ер нь бол эрэгтэй хүний амьдралын энэ нөхцөл ялангуяа Монгол хүнийх өөрчлөгдсөн байна. Европоо мэдхгүй, урагшаа хаттаа мэдхгүй, солонгосоо мэдхгүй ямар журмаар хооллож, ямар хооллоо идэж яаж амьдарч явах хэвтэй, бие яаж авах хэвтэй. Монгол эр хүн урчууд урд өмнө яаж явсан, үүнийгээ бид мартаж аль соёл иргэншилтэд явж байгаа мэдхгүй байна. Тийм учраас энэнийхэн дагуу бид нарыг одоо эхнээс нь зөв хүмүүжилд сургаж авч яв зааж өгөх хэрэгтэй байна. Хоёрдугаарт хөдөлгөөний хомсдлыг бол арилгах хэрэгтэй байна. Хотчил үүссэнтэй холбоотойгоор энэ одоо шал өөр мөнгө амархан олох юм сэдв арга ажиллаараар явсаар хагаад одоо биеийн хүчний ажлууд нь байхгүй болоод хөдөлгөөний хомсдолд орсон үнэн эргээд зүрх судасны өвчин мөн одоо нийгмийн өвчнүүд ингээд цаашдаа бол үхэл төрөх шалтгаануудыг нэг болж байна. Тийм болохоор одоо ирчүүд ер нь одоо бүх одоо багаасаа ихсүүлэл одоо хөдөлгөөнд зөв байх ямар хөдөлгөөн хийж явах ёстой энэ болгоныг нь улс орон дээр идэвхтэй хөгжүүлэх спортын гудамж талбай одоо стадион юу байдгийг энэ болгон чөлөөтэй хангаж өгдөг энэ болгонд хүүхдүүд эрэгтэйчүүд яаж оролцох ёстой хүүхдүүд бөмбөгөө тоглохгүй гэртээ компьютер тоглож хөвцөөрөө бүдүүн болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэс нь л одоо эхлүүлж хөдөлгөөний төлөө байх хэрэгтэй. За дараа нь хоол хүнсний асуудал тэнд ярьсан. Би үүн дээр бол маш санал нэг байна. Бид нар мянган сайхан юм энд яриад хэрэг байхгүй. Гаднаас дандаа импортын бүтээгдэхүүний хугацаанд дууссан шалгагдаагүй хоол хүнснүүд орж ирж байна. Дандаа хятад хоолногоо орж ирж идэж байна гэж бид монголчууд ярьж байна. Энэ дотор ямар юмнууд агуулгадаад бид нар юу идээд өдий зэрэгтэй яваад байгааг бид мэдэхгүй байна. Монгол оронд ургасан, монгол хүний гараар одоо ургуулсан энэ экологийн цэвэр бүтээгдэхүүнүүд энэ болгоноо дэмжиж энэ цэвэр хүнс энэ юмнуудаа бид идчихэмээр байна. Монгол хүн жилийн 4 өдрөөл дандаа махаа идэх ёстой мó үгүй мó үүнийгээ бид нар өөрсдөө мэдэхгүй байна. Ямар үед махаа идэх, ямар үед нь ариг авах юм үүнийгээ цаанаас нь хоол зүүн шинжлэх ухааны хувьд тайлбарлаж нэгдсэн ийм жамаар явуулах хэрэгтэй. За хамгийн сүүлийнх гэх юм бол ерөнхийдөө
эмнэлэг, эмч энэ байгууллагуудыг бол тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх шаардлагатайг нь бол ойлгомжтой бид хэлсэн. Үүн дээр нэмэгдээд урьдчилан сэргийлэх гэдэг үзлэг гэдгийн хамгийн давуу талтай юмыг үүн дээр заавал оруулах хэрэгтэй юм шүү. Ялангуяа бүх одоо албан байгууллагууд, компаниуд өөрсдийн ажилчдыг эрүүл мэндийн үзлэгт оруулуулж түн дотроос бид хэр зэрэг одоо эрүүл хүмүүсийг ажилуулж байна вэ? Хэр зэрэг нь өвчтөй болцсон байна вэ гэдгийг мэдж цаашаа төлөвлөж явах хэрэгтэй. Ийм тохиолдолд бол бид тухайн хүмүүсээс одоо өвчтөй эрүүл эмгэгийг олж цаашаа дэмжлэх, эдгэрүүлэх, эрүүлжүүлэх энэ төлөвлөгөө гаргаж явах боломжтой юм а. Тийм учраас бол ажилд орж байгаа хүн тухайн компаниас цалин авч байгаа бол эрүүл мэндийн үзлэгт орох ёстой. Үүнийг маш чанартай хийж одоо сурмаар байна. За ингэж чадах юм бол бас гарц байгаа юм болов уу гэж бодож байна. За баярлалаа. За одоо ерөнхийдөө за нэмсрэн доктор тэр доор гендрийн 1 2 за ингээд нэг энэ 3 хүнээр саналаа дасалчээ да. За эрүүл мэндийн яамны урлаг өндөрлөгийн та давчгаа яачих түрүү үндсэн бас илтгэл тавьсан учраас тийм ээ. Урлаг өндөрлөгийн салуу зөвлөлийн дарга доктор профессор Жамсан гэж хүн байна. За эндээ саяын одоо улсын ярьсан юмыг давхарцуулж зарим нь тодруулаад хэлчихье. За сая хөрөд орж байгаа ярьжсэн түрүүн үрийн банк байгуулах ёстой. Бид донор гэж ярьж байгаа. Үрийн банктэй хөгжиж байгаа хөгжингүй орнууд бүгд үрийн банктэй. Тэгтээ зэрэг бид өнөөдөр ямар ч хэмжээнд яваа үйл яасан ч байсан бид үрийн банктай байх асуудал бол бидний нэн тэргүүний асуудал. Өнөөдөр сая 600 орчим 5 сая хүнтэй газар маань явах уу? Сая 500 сая хүнтэй газар маань өнөөдөр үрийн банктай уцалж явж байгаа шүү дээ. Хятад улс маань маш том үрийн банктай. Тэгтээ зэрэг энэ улсууд ямар бодлогоор яаж явж байна гэтэл өнөөдөр бид 3 сая хүнтэй үжиж үрийн банкгүй нэгдвэл энэ бол үнэхээр одоо бидэнд харамсалтай. Хоёрдугаар асуудал бол монголчуудын одоо олон жил жисэн хоол хүнсэл зундаа цагаан идээг эддэг, өвөлдөө махаа эддэг, цагаан идэний хоорыг махаараа авдаг, махныхаа хоорыг зундаа цагаан идэгээр авдаг гэсэн. Ийм л зан заншлаар яваад ирсэн мэдээж тэнд бол сайн ч юм байсан байх, багсараг дутагдaltaй ч юм байсан байх. Гэтэл ихтэй бол бид нар өнөөдөр энэ хоол хүнсний хяналтандаар онцгой анхаарахгүй бол энд одоо бас асуудал байгаа. Эмийн хяналтанд онцгой анхаарах хэрэгтэй. Энэ хоёроо дамжуулаад ямарваа нэгэн байдлаар санаатаа сонирхоогүй байдлаар геноцид бодлого явуулж байгааг үгүйсэхгүй шүү гэдгийг бас хэлэх хэрэгтэй байна. За хар тамхи түрүүн улсууд ярьж байсан. За өөр нэг ганцхан санал хэлье. Бэлгийн чалах эрүүл мэндийн одоо индикатор шүү. Бэлгийн чалгач нь буураад бэлгийн сулралд ороод ирэх юм бол та андрлоо гэмшид яаралтай андараа тэхгүй бол та зүрх судасны одоо өвчин буюу зүрхний шигдээс даралт судасны хатуурал дээрээс нь нэмээд юу хэлэх гээд байна гэхээр чихрийн шижин болон ийм нийтлэг аюултай өвчнөд нэрвэгдээд ирсэн байхыг үүсэхгүй учраас эмчт яаралтай андараа тэгээд өөрөөр хэлэх юм бол бэлгийн чалгач нь сайн байж тухайн хүний дархлын тогтолцоо нь өндөр байдгийн дархлын тогтолцоо нь өндөр байсан хэмжээгээр та эрүүл байна. Их орны одоо бүтээн байгуулалт энэ хөдөлмөрлөлт элдвэрлэлийн юмд бол онцгой сайн оролцсон шүү гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Баярлалаа. За. Инквайр. За. Ганцхан минутанд би нэг ганц санал хэлэх гэсэн санал ч бахад энэ нөгөө төсөн мөнгөнтэй холбоотой асуудал дээр өнөөдөр бид нар мэдээж эдийн засгийн байдлаас ямар байгаа вэ? Олон бодлого хөтөлбөрийг бас бид нар хэрэгжүүлэх зорилт бол бидний өмнө байгаа. Гэхдээ үнэхээр төсвийн хязгаарлагдмал нөөц, хүний нөөцийн хязгаарлагдмал байдлаар өнөөдөр бид нар энэ бодлого хөтөлбөрийн ард гарах бас нэлээд бидний хувьд бол ачаалтаа. Тэгэхээр бид нарт ямар гарц байгаа вэ гэхээр энэ олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрүүдийг бид нар үр дүнтэй бодиттой ашигламаар байна. Өнөөдөр салбарын яамдуудаар хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрт тухайн гарын үсэг зурж байгаа салбарын сайд, газрын дарга нар нэг болцол шалгуурыг заавал тавьж юмэр. Та өнөөдөр манай салбарт тулгамдж байгаа гендрийн асуудлыг шийдвэрлэхэд энэ төсөл ямар хувь нэмэр оруулах юм бэ? Энэ төслийн хэдэн хувь нь энэ асуудал шийдвэрлэхэд одоо хүчин чармаалт гаргах юм бэ гэдэг дээр одоо манай энэ төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа салбарын яамдууд, орон нутгууд энэ дээр аюул тийм нөгөө удирдлагын манлайлалыг үзүүлэх шаардлагатай байгаа юм. Түүнээс ш өнөөдөр гадаадаас орж ирж байгаа зээл тусламж төсөл хөтөлбөрүүд бол Монгол улсын засгийн газрын бодлого, их хурлын бодлого дэмжлэг үзүүлэхээс биш Монгол улсын хөгжлийн бодлогыг тодорхойлохгүй. Тэгэхээр энд бид нар анханасаа энэ яриагаа маш тодорхой ярьж тухайн салбар байгууллагад учирч байгаа энэ одоо бид нар эрсдэл хүчин зүйлсүүдийг одоо арилгах гээд танаа төсөл ямар хувь нэмэр үзүүлэх юм бэ гэдгийг маш тодорхой ярьдаг. Энэ дэр тодорхой төсвийг төлөвлөж чаддаг байвал энэ салбарт байгаа бодлогод бас үр дүнтэй хэрэгжих юм болов уу гэж нэг талаас харж байгаа. За баярлалаа. За тэнд
дунд сууж байгаа нэг эрэгтэй. За. Тэгээ болчихж байгаа. Сайн байна. Хөгжлийн төлөө Монгол эрчүүд төрийн бас байгууллагын тэргуун амар санаа. Энэ эрүүл мэнд нөхөн үржихүй талаар би бас нэг юм санал байна л да. Энэ эрүүл мэндийн даатгалаараа эрчүүдийн нөхөн үржихүй тэр одоо юу гэдэг вүлээ нэг эмнэлгүүд нөгөө 10-20 саяар нөгөө үр суулгана молгоно гэдэг идэг штэ. Солонгос улсд бол энэ эрүүл мэндийн даатгалаараа юу яадаг юм бэ штэ. Хүн амынхаа өсөлтийг дэмжиж бас тэгж даатгалаараа хүмүүс тийм их мөнгө байхгүй штэ. Одоо 10-20 сая төгрөг өгөөд нөгөө нөхөн үржихүй тэгээ үр суулгах юм мөнгө нь бол байхгүй байгаа. Тэгэхээр тэрийг улсаас дээрээ дааж болдгоо мо тодорхой хувийн ч юм уу тий. Тэгэхээр энэ залуучуудаа тэг дэмжмээр байх нэгдүгээр. Хоёрдугаар манай байгууллага хорих байгууллагуудаар явж номын сан байгуулж өгөөд энэ тэнд байгаа хоригдлуудад бас уншсан номоо ингээ хооронд нь ярьж ярилцуулж ингэж одоо янз бүрийн юм ярихаас илүүтэй сүүлдээ ном ярьдаг болоод номоор өөрчлөгдсөн залуучууд маш их байдаг номын клубээр. Тэгээ гараад ирдэг сая өршөөлөөр маш их хүмүүс ингээ сулагдаа гараад ирдэг гэр орон байдгүй ажилд авдгүй тэгээ баахан эрчүүдийн төвүүд дээр очдог тэд нар бас өөрсдийнхөө хувийн зардлаар л бас байлгадаг. Тэгээ над дээр ингээл хурж ирэл за одоо манай байгууллагаас хурж ирэл одоо бид нэр суллагчлаа гэр орон байхгүй эхнэр салдсан ажилд авахгүй нь одоо би яах вэ гэж хүрээд ирдэг. Би гэртээ байлгах боломжгүй байдаг. Тэгээ тэр хүмүүс чинь тэгэл гудамжинд гараад наран туул руу яваал захуудаар яваа архиа угаал буцаал нөгөө за нөгөө шорондоо ор өдөө орох газар байхгүй гэдэг. Тэгээ ийм эрчүүдийнхээ бас нэг байрлуулдаг газар гараад ирэхэд нь бид нар ингээд зүгээр нөршөөл хамруулаад маш олон эрчүүдийг суллаа ичдэг. Тэр нөгөө эрчүүд нь очих газар байхгүй яах вэ? Тэгээд бас нэг санал байна. Энэ 10 жилийн сургууль ихтэй сургуулиуд дээр хөгжлийн клубүүд байгуулвас зүгээр юм болов. Одоо бид нар бүр том болоод ингээ хэрэг төвгд орцсон тэр хүмүүсийг өөрчлөх гэж маш их явж штэ. Тэрний оронд бас багт нь 10 жилийн сургуульд байхад нь тэнд нэг эрүүл мэнд хувь хүний хөгжлийн тийм сургалтууд хийдэг багш нар, сургагч багш нар бэлддэг юм уу? Тийм жижигхэн клубүүд байж тэр хүүхдүүдийг хөгжөө сургаж бас болдог. Тэр сургалтын системээс гадна бас тийм жижигхэн юу байвал зүгээр байна. Бас ихтэй сургууль оюутнуудад бас байвал зүгээр байна. Одоо бид нөгөө эрчүүдээ хайцсан гэдэг нь энэ архи үйлдвэрлэдэг, тамхи оруулж ирдэг, архи оруулж ирдэг компаниудаас тодорхой хэмжээний татаас аваад энэ төрлийн бус байгууллагуудад өгөөд бид нар энд нь бас одоо бид нар өөрсдөө зардлаар явж байгаа шүү дээ. Энэ тэднийг бас нийгмийн харилцаанд нь архи үйлдвэрлэж байгаа хүмүүс ч гэсэн зурагтаар маш их реклам явж штэ. Рекламыг одоо зогсоож болдгүй мó төр засгийн хүмүүсээ. Энэ зурагтаар одоо бол замбраагүй архины реклам, пивний реклам гарч байна. Иннээс ч болоод реклам дагаал хүмүүс архиугаад байна штэ бас. За баярлалаа. За баярлалаа. За та. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн өдрийн эмчилгээний нийгмийн ажилтан гижэр гэдэг хүн байна. Амьдралын зөв шийдэл төрийн бас байгууллагын тэргүү. За өнөөдөр ирчүүдийнхаа төлөө одоо нэлээд сайхан хэлэлцүүлэг болж байгаад нь баяр хүргэе. Тэгээ ирчүүдээ архи тамхинд хөртөж яах гэж ярьж байна. Тэгээд одоогоос 3 жилийн өмнө манай сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн удирдлага амьдралын зөв шийдэл төрийн бас байгууллагатайгаа хамтраад энэ Монгол хүнээ бодоод энэ юугаараа өөрийнхөө сайн дураар архины асуудал шийдэх гэж байгаа хүмүүст өдрийн эмчилгээ явуулъя гэж шийдсэн. Тэгээд одоо 3 жилийн үйл ажиллагаанд бол 700-аад хүн хамрагдлаа. Тэгээд манай үрдэн нэг санал ийм л юм хоёр хэлчихэж байгаа. Тэгээд үрдэн гэх юм бол одоо манайхаа 70-аас 80% байна. Жишээ нь одоо 100 хүний шинэ жил хийлээ, Чингис Жож дуудалд 100 хүний одоо Монгол улсад орсон аялал хийлээ, 100 хүний одоо чуулган хийлээ, хүн шууж уулаад ахт хүн яагаад шууж болдгоо гэсэн архины асуудал шийдсэн хүмүүс ингэж үрдэн бол одоо сая гэдэг тестээр харууллаа. За тэгэхээр энийг би юу гэж хэлэх гээд юу үрдэн гардгийн байна, өөрөө сайн дураараа хүсээд ирсэн ирчүүдэд ингэ тусалж болдгийм байна гэсэн. За санал нь юу гэхээр Монгол улсын хэмжээнд энэ өдрийн эмчилгээ ганцхан байх юм. Манай энэ сэтгцэн эрүүл мэндийн сэдэвтэй. Тэгээ өөрөө болохоор
Ерөөсөө 5 орны төсөвтэй ч гэнэ үү. Тэгээд бид нар ч нэг төсөвтөн багтаад нэг 10% авдаг. Бусдын ингээд одоо цаашаа дараагийн 21 хоногийн сургалтанд суу гэдэг ингээд явуулдаг. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр 18 хоног энэ бүх дүүргүүдтэй эрүүл мэндийн төв гэж байдаг бол эднийг одоо тэнд эржтэй сувлагчгүйгээр одоо энэ аян сангийн сургалтыг явуулж болдгоо гэсэн нэг юм сонсч байсан. Тэгвэл төрийн ус байгууллагатайгаа хамтраад бүх юм одоо 18 дүүргүүд дээр энэ өдрийн имчилгээний цэгийг нээж өгөөд төсөв мөнгөний шийдэл өгөх юм бол Монгол улсын одоо энэ эрчүүдтэйгээ хамгаалсан нэг үзүүлэлт болох юм болоо гэсэн нэг юм хүсэлт байна. За баярлалаа. За баярлалаа. Одоо улсын хурлын гишүүн Ундармаа гишүүн та бүхэнд санал бодлоо хаваалцсанаа. Таныг өрч. За та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Ингээд нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны одоо байнгын хорооноос санаачлан хийж та бүхэдтэй өнөөдөр бас хамтран эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өнөөгийн байдал цааш тавх арга хэмжээний талаар хэлэлцүүлэг хийлээ. Тэгэд энэ дээр бол манай эмч нар, судлаачид, төрийн бус байгууллагынхан бас яг өөрсдийн салбарынхан аягүй чухал мэдээллүүдийг бас энд хэлж, ярьж, за саналуудаа ол дэвшүүллээ. За энийг бас одоо төр засгийн анхааралд авах үүргийг бол одоо их хурлын гишүүд бид бас хүлээж байна гэдгийг бол бас хэлэх нь бас зөв баг. Тэгээд энэ дээр бол нэг зүйлийг бас онцолж бас хэлье. Тэгээд өнөөдөр бас нэгдүгээр эмнэлгийн энэ урологи андрологийн одоо төвийн эрхлэгч одоо баян өндөр эмч маань бол бас хэлж байна. Бид бол яг өөрснийхөө боловсруулсан ийм хөтөлбөр, ийм олон улсын стандарт юмар явдаг болохоос биш төрөөс одоо нэгдсэн нэг одоо ийм хөтөлбөр яг чиглүүлсэн ийм тодорхой зүйлүүд одоо баг эмчилгээч бараг байхгүй гэж одоо хэлэхэд болно гэж ингэ шүүмжилттэй бас хандаж бас хэлж байна. Энэ бол бас нэлээд хэмиг бас бодогдуулж байна. Тэгэд энэ дээр нь бол бид бас анхаарч та бүгдийнхаа энэ хэлсэн энэ одоо саналууд энэ протоколд бичигдэж байгаа. Энэ дээр бол бас төрийнхөө энэ бодлогод бол бас тусахъя. Тэгэд ер нь бол эрэгтэйчүүдийн эрүүл мэнд гэдэг ингээд ярихлаар бас эрчүүд маань ч ярьдгүү, эмэгтэйчүүд маань ч энэ дээр бас гэр бүлийн хүн бас мэдээлэл, мэдлэг бас дутмаг бас байдгийм байна. Энэ тал дээр бол одоо энэ урьдчилан сэргийлэх үзлэг, урьдчилан сэргийлэх одоо энэ мэдлэг, мэдээлэл. За тэгээ өнөөдрийн одоо та бүгдийн энэ тавьсан энэ илтгэлүүдийг бас одоо нэгтгэж энийг бол бас одоо иргэдийн гарын авлага болох тал дээр нь бас анхаарч бас ажиллая гэсэн юм хоёр дахь санал байна. За гурав дахь нь бол ер нь бол бид бол бас яг даруухан л ярьж хэлцэж байгаа болохоос биш одоо энэ бол яг үндэсний хэмжээнд энэ бол өнөөдөр л тодорхой хүндэрсэн биш шүү дээ. Бараг одоо аюултай төгшүүртэй гэж ингэж одоо гамшиг гэж бас ярих хэмжээнд бол одоо хүрэхээр болцсон байна. Эрчүүд маань ч хилдэггүй байна. Эмэгтэйчүүд маань ч ярьдаггүй байна. За тэгээд эдийн засаг хямралтай ийм хүнд байна гэд ингэж ярьдаг. Харин өнөөдрийн энэ хэлэлцүүлэг маань одоо Монгол Улсын нийгэм эдийн засгийн 2019 оны одоо энэ төсвийн одоо төсвөлийг хилцэх яг энэ торгоо агшинд бас болж байна. Тэгээд энэ дээр бол эрүүл мэндийн салбар дээр бол бид бол бас анхаарч эндээс гарсан та бүгдийн саналыг эрүүл мэндийн яам за мөн одоо энэ салбарын бүх эмнэлгүүдтэй бас хамтраад бас хэрэгжүүлье, анхааралд авъя гэж хэлье. Тэгээ та бүгд маань санаа зовлгүйгээр төрийн бус байгууллагуудтайгаа адилхан энэ үнэтэй саналуудаа бас хэлээрээ. Ер нь энэ одоо архиталт энэ мансуурах бодисонд одоо донтох гэдэг энэ хүүхэд бага насны хүүхдүүд маань маш их өртөж байгаа гэдээ явж байна. Тэгэд энэ дээр бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв маань ч гэсэн бол бас энэ ямар үр дүнд хүрэх юм бэ? Ямар богино замаар яаж хүрэх вэ гэсэн тодорхой саналуудыг бас яамтайгаа хамтраад манай байнгын хороонд бас зоригтойгоор бас дэвшүүлэх бас хэрэгтэй байна. Тэгэд урьдчилан сэргийлэх гэсэн арга хэмжээг одоо бас бид хийя гэсэн ийм одоо саналыг бас та нартай хэлье. Ингээд баярлалаа. За Ундармаа гишүүнд баярлалаа. Оюун дээр гишүүн нэг урьж байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сая бид нар бас аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, хууль зүйн байнгын хороо зэрэгцэж хуралдаад тийм болохоор бас тийш нэ явахгүй бол бас болохгүй байгаад байсан учраас энэ хэлэлцүүлэгт төдийлөн бас бүрэн гүйцэд анхаарал хандуулж чадсангүй гэдэгт эхний ээлжинд бас хүлцэл өчөө эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн өнөөгийн байдал ер нь цаашаад ямар арга хэмжээнүүд авах вэ гэдэг талаар бас өнөөдөр
нилээдгүй тал талаас нь ярилцсан. Ямар өвчлөө зонхилж байна уу? Энэ нь юунаас үүсэлтэй байх нь байна уу? Цаашлах юм бол эрэгтэйчүүдийн нөхөн үржихүүн асуудал, энэ өргүүдлийн асуудал, сэтгэц мэдрэлийн асуудал гэх мэт бүх талаас нь бүх мэрэгжилтэнгүүд маань ярьсан. Энэ эцсийн бүлэгтээ юу хэлээд байна гэхээр үнэхээр төрөөс анхаарахгүй бол болохоо болчихжээ. Яагаад өнөөдөр дундаж эмэгтэйчүүдийн наслалт нь 75 нас, бараг 76 нас байхад эрэгтэйчүүдийн наслалт нь 66 байгаад байт юм байна. Энэ бол гарцаагүй төр өөрөө эрэгтэйчүүдийнхээ асуудлыг бас гол цөм болгож ярих ёстой юм байна. Бид нар өөрсдөө бол маш их эмэгтэйчүүдийн асуудлаар ярьдаг. Яагаад вэ гэхээр эмэгтэйчүүд маань өөрсдөө ингээд байглаасаа ингээд харьцангуй нээлттэй улсууд байдаг. Ер нь байнгын одоо өөртөө болж байгаа асуудлууд, гэр бүлтэй болж байгаа асуудлууд тэр эднэрийг нээлттэй ярьцдаг. Нийгэм ч гэсэн бас тэрүүнийг хүлээн зөвшөөрөд байдаг. Гэтэл эрэгтэйчүүдийн асуудлыг ярих гэхээр манай эрэгтэйчүүд өөрсдөө нэг талаасаа гүндүүгөө хээгүүгөө тэсгэн ийм улсууд болохоор за өөртөө өвдөд байгаа зовоод байгаа бөөр нь өвдөд байна уу, нөхөн үржихүүн асуудал байна уу, өргүүдлийн асуудал байна уу, тэрийг ярих гэхээр ерөөсөө л ичдэг. Гэтэл 3 сая хүн амтай улс оронд бол бид нар эрчүүдээ хайрлаж, эрчүүдийнхээ одоо бас нэг эрүүл мэндийг анхаарч, нэгэнтэй л өөрсдөө байглаасаа антомоосоо өөрсдөө бас ингээд нөгөө хээгүү гүцсгэн өөрсдөө анхаардгүй. Тэгээд тарих толгоонд нь бол маш их олон юм эргэлдэж яадаг. Гэр бүлээ яаж тижээх үү, тэрүүнийгээ яаж үр хүүхдээ яаж сайн хүн болгох уу гэх мэтийн юмнуудыг том утгаар нь харж яадаг болохоор бид нар бас энэ эрэгтэйчүүд дээр бол тодорхой маш их тийм нухацтай ажиллах хэрэгтэй байт юм байна. Тэгээд бид нар бол ерөнхийдөө эрүүл мэндийн салбарт бол маш их олон хөтөлбөрүүд байдаг. Энэ олон хөтөлбөрүүднийг цаасан дээр бичигдсэн хөтөлбөр байгаад байдаг. Зарим нэг нь бол одоо хугацаанд ч гэсэн дууссан байдаг. Өнөөдөр би ингээд харж байхад эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн стратеги гэдэг ингээд үндэсний хэмжээний хөтөлбөр байна. Энийх нь хугацаа нь 18 онд дууссан байдаг. Тэгэхээр яг өнөөгийн энэ нөхцөл байдал яг цагаа олсон ийм хэлэлцүүлгийг хийлээ. Энүүн дээрээс гарсан энэ бүх зөвлөмжүүдийг одоо төрийн захиргааны төв байгууллага эрүүл мэндийн салбарыг хариуцсан байгууллага өөрөө хариуцаад энэ стратеги дахиж боловсруулад яг одоо өнөөгийн энэ нөхцөл байдалд магадгүй энийг тухайн үедээ боловсруулж байхад 4 жилийн өмнө боловсруулж исэн байна. Тэр үед гарч исэн энэ дундаж наслал, тэр үед гарч исэн өвчлөл бас өөрчлөгдсөн байж байгаа. Өнөөдөр бол энийг зайлшгүй бас арай өөрөөр харах ёстой юм байна. Хамгийн даа зах нь гэхэд чинь энэ урологийн кабинетуудыг, тэр андрологийн кабинетуудыг хамгийн наад зах нь гэхэд аймгийн хэмжээнд аймгийн нэгдсэн эмнэлгүүд дээр бүс тусгайлан гаргах ёстой юм байна. Тусгайлан гаргах битгий хэл тэр янз бүрийн тоног төхөөрөмжүүдээр хангамжийг нь бол хангалттай сайн гаргаж өгөхгүй бол үнэндээ нөгөө эрчүүд өөрсдөө ингэж бас эрүүл мэндэд төдийлөн сайн анхаардгүй, амьдралын бас буруу зүрөө хөвшилтэй учраас энэ эрэгтэйчүүдийн насжилт бас бага байна гэсэн ийм ойлголттой болж байна. За нэг хамгийн сэтгэл эмзэглүүлжтэй нэг асуудал нь юу вэ гэхлээр энэчнээс судалгаанаас харахаар өргүүдлийн шалтгааны ерөөсө 43% нь эрэгтэйчүүдэд байд юм байна гэдэг ийм судалгаа гарч байна. Энэ судалгаагаар ихэнх тохиолдолд одоо ингээл айл гэрээр аваад үзье л да. Айл гэрээр аваад үзэхэд бол нөгөө эхнэр нь гүйжчээл эмнэлэг рүү одоо нөхөн үржихүүн эмнэлэг рүү очдог. Би асуудалтай байна уу? Эмэгтэйчүүдийн эмчтэр очиод үзүүлээлээдэг. Тэгэл нийгэмд ч гэсэн бас тэр үнийг буруу зөрүүгээр ойлгоод энэ эмэгтэй хүний чинь л дандаа хараад зүхэл сувэ элдв долооноор хилдэг. Бодит амьдралын жишээн дээр өргүүдлийн шалтгааных нь 43% нь эрэгтэйчүүд байна гэдгийг нь эрэгтэйчүүд тэрийг нь хүлээн зөвшөөрөх өөрөө бүр тэрийг нь эмчээс диагнозоо оншоо авсан ч гэсэн тэрийг хүлээн зөвшөөрдөггүйг бас хэлэхэд буруудахгүй. Нөгөө талаар нөгөө эрэгтэйчүүд маань тэрүүнийгээ эмчлэе гэдэг тэр ойлголтоор тэр эмнэлгүүд рүү бас тэр болгон бас гүүгээд байдгүй. Нийгэмд өөрөө муухай харагдчихнах болов гэдэг тийм нэг ичиг зовох ийм айдас байдаг. Гэтэл энэ бол зүгээр л адилхан шүү дээ. Ханаа төрхтэй л адилхан үндсэндээ л бас нэг өвчлөлийн нэг хэлбэр. Ийм болохоор энүүн дээр бол бас их онцгойлон анхаарах хэрэгтэй юм байна гэдгийг бас хэлмээр байна. Ерөнхийдөө бол бид нар бас
ярьж байгаа үнэндээ бол энэ Монгол улс 3 сая хүн амтай бидний хамгийн чухал зүйл бол аль болохоор олон үр хүүхэдтэй байх, аль болохоор ингэж хүн амаа нэмэгдүүлэх, хүн ам зүйн бодлогод бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх ийм бодлогыг бид нар гаргах ёстой. Тэр үүднээсээ болоод бид нар энэ нөхөн үржихүүн талаар хуулийг бас өргөн барихаар ингэж миний бие санаачлаад явж байгаа. Тэр ч утгаараа бол нэлээд олон эмнэлгүүтээ одоо их нялхсан эрүүл мэнд, өөжмөд одоо шинээр бий болчихсон ямар үлээд бас нэг тийм гадаад нэртэй нэг 3 үсэгтэй нэртэй эмнэлэг гих мэтийн нэлээд олон эмнэлгүүдтэй ажиллаж байгаа. За тэгээд энэ эмнэлгүүдтэй ажиллаад ахад тэртээ тэрнгүү амьдрал дээр бол энэ нөхөн үржихүй асуудал, үргүүдлийн асуудал явагдаад байна. Гэтэл тэрүүнийг яг эргэцүүн зохицуулалтыг нь хийсэн юм байхгүй. Эмнэлгүүдэд хамгаалж байгаа юм байхгүй байна. Үйлчлүүлж байгаа иргэдээ хамгаалж байгаа юм байхгүй байгаад байна. Цаашлах юм бол одоо яг тэр төрийн бодлого энэ ч бол гарцаагүй дутагдаад байна. Энэ ч бол өгүүлэгдээд байна гэдэг нь бол маш тодорхой гарч ирж байгаа. Тэр үүднээсээ бидний хувьд бол хамгийн чухал зүйл юу вэ гэхээр энэ яаж хүн амаа өсгөх вэ? Яаж энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд бас анхаарах вэ? Эмэгтэйчүүдийн эрүүл мэндэд анхаарахын сацуугаар эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд анхаарах вэ гэдгийг бол яг энэ бодлогын бичиг баримтаа амьдралд нийцсэн хамгийн зохимжтой та бүхний бас энэ санал бодлыг тусгасан ийм бичиг баримт гаргаад яг энэ бичиг баримтыгаа эрүүл мэндийн яам маань бол үндсэндээ засгийн газрын хөтөлбөрийн нэлээд томоохон хэсэг болгоод авч хэрэгжүүлэх тийм ажлуудыг бол тал бүрээд зохион байгуулмаар байна гэдгийг бас та бүхэндээ хэлье гэж бодож байна. Тэгээд энэ үндсэндээ бол хуулийн төсөл маань эхний ээлжинд бол бэлэн болчихсон байгаа. Засгийн газарт өргөн бариад засгийн газраас саналыг нь авчихсан байж байгаа. Одоо их хуралд өргөн барина. Их хуралд өргөн барихаасаа наан бол бас та бүхний энэ гаргаж ирсэн бүх саналуудыг одоо би Баатарбилэг даргаас нийгэм бодлогын байнгын хорооноос бас авч тусгаад тэр хуулиндээ зохих өөрчлөлтүүдийг нь хийгээд ялангуяа эрэгтэйчүүдийн эрүүл мэнд талаас нь зохих өөрчлөлтүүдийг нь хийгээд ер нь бол бас ингэж өргөн барина гэсэн тийм бодолтой байгаамаа. Тэгээд энэ хэлэлцүүлэгт идэвхтэй оролцсон та бүхэн бүгдээрэнд нь гэлайлаа. Үнэхээр энэ асуудлыг яг цагаа олсон асуудлыг цаг нарыг нь сайхан тааруулж хийсэн нийгмийн бодлогын байнгын хороонд бас талархал илэрхийлээ. Тэгээд та бүхний ажилд нь амжилт хүсье. За, оюун дэргшүүнд баярлалаа. За, төгсгөлд нь дүгнэх маягтай зүйл хэлье. За, илтгэлүүд бүгд ирсэн. Илтгэлүүд дээр тавигдж байгаа саналууд бидэнд ирсэн гэсэн үг. Өнөөдрийн хурал дээр яригдсан асуудлууд бүгд протоколтой. Одоо ингээд илтгэлүүд дээр тавигдсан цаашид хэрэгжүүлэх улсын хурлын төвшөнд боловсруулагчид, тодорхойлогчдын төвшөнд анхаарах асуудлуудыг бид нар анхааралд авъя. За, 18 хүн үг санал хэллээ. За, нэг ерөнхийд нь багцлаад нэг 9 чиглэлээр үг хэлчихөө гэж харж байна. Нэгдүгээр эрүүл мэндийн боловсролын асуудал дээр онцгой анхаарья гэдэг асуудал ярьж байна. Урдсан сэргийлэх, зөв амьдрах, зөв хооллох, за эрүүл мэндээ яаж хамгаалах юм, за бэлгийн боловсролын асуудал, гэр бүл төлөвлөлт гэдэг маш олон асуудал ерөнхий боловсрол цэцэрлэгийн наснаас нь өксүүлээд хүн болж төлөвшөлт нь ер нь бол боловсруулах асуудал дээр бол нэлээд анхаарах шаардлагатай байна гэдэг асуудал ярьж байна. Тодорхой саналууд хэлж байна. За, хоёрдугаарт тодорхой судалгаануудаа наривчлаач гэдэг асуудлуудыг бас ярьж байх шиг байна. Маш олон тооцоо судалгаанууд байна. Өнөөдрийн энэ дээр ирсэн материалууд дээр хүртэл зарим судалгаанууд зөрүүтэй юмнууд харагдаж байна лээ. Тэгэхээр энэ тоо судалгаа юмнууд дээрээс цаашид хийх ажил арга хэмжээгээ бид нар ирэмблэх, дараалах тодорхой асуудлуудыг бас бодлого болгож хэрэгжүүлэх энэ асуудал яригддаг учраас энэ судалгаагаа наривчлах асуудал дээр судалгааны байгууллагууд маань эрүүл мэндийн яам маань бас анхаарч ажиллах шаардлагатай байна шүү гэдгийг бас хэлий. Энэ дээр бас цаашид хэдүүлээ хамтарч ажилланаа. За, дараагийн 3 дугаарт мөнхөөгөө хэлнэлээ. Төрийн бодлогоо хүний хөгжлийн бодлогоо нэлээд тэм зөв тодорхойлж гаргаж ирж ажиллах шаардлагатай байна гэх нэлээд тэм том бодлогын түвшний чухал үг санаануудыг бол мөнхөөгөө хэлсэн. За, энэ дээр бол одоо бид нар бас нэлээд нарийн анхаарч ажиллах шаардлагатай байна. Хүний хөгжлийн бодлогоо бид нар одоо өнөөдөр 21-р зуунд
аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж ярьж байгаа энэ цаг үед нэлээд анхаарч нэлээ өөрөөр харах шаардлагатай болсон байна гэдгийг бол хэлж байна. За 4-дүгээрт төр хувийн хвшил үйлдвэрчний хөвлийн байгууллага, төрийн бус байгууллагуудын өргөн хүрээний түншлэлийн асуудлыг ярьлаа. Энэ асуудал бол зөвхөн эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал гэлтгүүгээр ерөнхийдөө гендрийн тэгш байдал, гендрийн тэгш байдлын тухай хууль, бодлого энэ олон асуудлууд өнөөдрийн яригдсан асуудлуудыг энэ нэлээ өргөн хүрээнд ярих шаардлагатай. Цаашид бол энийг ингэж зохион байгуулж ажиллаарай гэдэг саналыг бас хэлж байна. За 5-дугаарт мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх, ялангуяа энэ андролог, урологийн мэрэгжлийн хүмүүсээ бэлтгэх тал дээр төр бодлого гаргаж ажиллах ёстой байна. Ер нь бол андрологийн эмч бол байхгүй биш. Би бол тэгж ойлголоо. Хуучин бол бөөрийн эмч нар уролог бөөр гэж явж байгаад андролог гэж гарч ирэнгүүт төрлөөгөө жоохон хөрвөх маягтай ажиллаж байгаа мó л гэж ойлголоо. Тэгэхээр андрологийн эмч ер нь бол уролог андрологийн эмч эмнэлгийн мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх тал дээр эрүүл мэндийн яам, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуультайгаа хамтраад тодорхой бодлого гаргаад энэ дээр энэ жилээс цаг оройтолгүйгээр ингэж ажиллаарай гэдгийг бас байнгын орооны зүгээс чиглэл болгож байна. За 6-дугаарт санхүү төсвийн асуудал яригддаг юм байна. Ялангуяа энэ олон улсын төсөл хөтөлбөрүүд эрүүл мэндийн чиглэлээр бас маш олон төсөл хөтөлбөрүүд Монгол улсад хэрэгжиж байгаа. За үнэхээр энэ олон улсын төсөл хөтөлбөрүүдийн хүртээмж, төсөл хөтөлбөрүүдийн одоо зорилго зорилт нь 1-дүгээрт болж гин үү? 2-дугаар төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжиж байгаа хэрэгжилт нь яг одоо тэр зорилтынхаа дагуу үнэн зөв явж чадаж байна уу? 3-дугаарт зорьсон үр дүндээ хүрч байна уу гэдэг энэ асуудал дээр бол би бол байнга шүүмжлэлттэй ханддаг. Олон улсын байгууллагынхаа уулзалтаач хэлдэг. Өөрснөө нэг юм тодорхойлоод оруулаад ирдэг. Тэрийг нь манай яам тамгын газрын доод дунд тушаалын албан тушаалтнууд ялангуяа энэ төсөл хөтөлбөрөөр олон жил занимаалцсан хүмүүс чиглүүлээд ороод ирдэг. Маш чухал гээд. Тэгээд төсөл хөтөлбөрийн задаргааг нь харахаар ерөөсөө л нэг гадны боловсон хүчнүүдийн цалин мөнгө нааш цааш явах томилолтын зардал болчдөг. Тэгээ ганц нэг хэлэлцүүлэг хийгээд дуустдаг. Маш том дүнтэй. Тэгэхээр энэнийг гих зэргээр ерөнхийдөө за энэ олон улсын төсөл хөтөлбөрч юу ах вэ? Улсын төсөвд ч гэсэн энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар бас тодорхой асуудлуудыг төсөв хөрөнгөнд нь суулгаж өгөхгүй бол одоо эн чинь маш олон асуудлууд яригдлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол анхаарах шаардлагатай байна. Төсөв санхүүгийн өндөрлөд гардаг юм байна гэдгийг бол ярьж байна. За 7-дугаарт хууль тогтоомжийг хэрэгжүүлэхдээ анхаарья. Хангалттай хууль тогтоомжууд байна. Бодлогуудаа гаргасан байна. Өнөөдөр маш олон стандартууд мөрдөгдөж байна. Чухам яг энэ стандартууд мөрдөгдөж байна уу? Хууль тогтоомжууд хэрэгжиж байна уу гэдэг дээрээ Монголын төр бас анхаарч хуулийн хэрэгжилт, тогтоомжийн хэрэгжилт энэ стандартыг мөрдүүлэх тал дээрээ бол онцгой анхаарч ажиллах шаардлагатай байна гэдэгтээ бол санал нэг байна. Тэгэхээр энэ дээр бол түрүүн бас зар сурчлагын рекламны асуудлыг ч ярьлаа. Энэ чинь стандарттай холбогдоод явчих байх бас эрүүл мэнд хууль тогтоомжтой холбогдоод явчихна. Тэгэхээр энэ дээр бол бас байнгын орооны зүгээс эрүүл мэндийн яамтай хамтарч бас анхаарч холбогдох байгууллагуудтай хамтарч анхаарч ажиллая. Стандартын төв байгуулагч байгаа. 8-дугаарт олон улсын туршлагыг нэвтрүүлэх тал дээр олон улсад бас энэ асуудлууд ямар хэмжээнд яригдж байгаа, ямар судалгаанууд хийгдэж байгаа, юу нэвтэрж байгаа тал дээр бол анхаарч ажиллаач гэдэг саналыг хэлж байна. Дэлхийн жишээ болгоод дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бас болон Европын орнуудын туршлагуудыг бас нэр цохож хэллээ. Эдгээр асуудлуудыг манай эрүүл мэндийн асуудал хариуцсан байгууллагууд энд ирсэн энэ эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудал хариуцсан энэ байгууллагууд энийг би бол ер нь өргөн хүрээнд нь эрүүл мэндийн асуудал дээр гэдгээр нэлээд олон асуудлууд хамаатуулж ярьж байгаа гэдгийг бас та бүхэн ойлгоорой. Ганцхан өнөөдрийн эрэгтэйчүүдийн эрүүл мэнд гэдгээс гадна ер нь эрүүл мэндийн салбартаа гэж хэлж байна гэж ойлгоорой та бүхэн. Тэгэхээр энэ олон улсын тэргүүний туршлага энэ юмнуудыг бас нутагшуулах, нэвтрүүлэх, тэднээс санаа авах ийм боломжууд юу байдаг юм бэ гэдгийг манай ажил хариуцсан хүмүүс бас энэ дээр онцгой анхаарч ажилласаа гэж хүсэж байна. 9-дүгээрт тодорхой өвчлөлүүдийг бууруулах талаар нэр цохож хэллээ. Жишээлбэл илэгний өвчлөл, за сүрьегийн өвчлөл, за бөөр эрэгтэйчүүдийн өвчний нэр цохож тодорхой өвчнүүдийг бууруулах асуудал ярьлаа. Бэлгийн замын өвчин гэх зэргээр. Тэгэхээр
Энэ дээр нэлээд их яригдсан сүрийн өвчлөлийн асуудал, халдварт өвчин дээр бол эрэгтэйчүүд маш их өртөмтгий байна гэдэг асуудал яригдж байгаа. За улсын хурал дахь Сүрьеэгүү Монгол лобби бүлэг байгуулсан 2 сард олон улсын парламентын бүлгээс ийм бүлэг байгуулаач гэдэг хүсэлт манай байнгын орон дээр ирснийг, их хуралд ирснийг манай байнгын ороо авч үзээд би өөрөө ахлаад Сүрьеэгүү Монгол гэдэг лобби бүлэг байгуулсан. Өнгөрсөн 7 хоногт ерөнхий сайдын зөвлөх, манай эрүүл мэндийн сайдын зөвлөх холбогдох халуун тушаалтнуудтай уулзаад 5 сарын 16-нд ямар ч байсан газар дээр нь нөхцөл байдалтай танилцсан. Сүрьегийн яг одоо эмчилж байгаа голомт болсон тэр эмнэлгийн байгууламжууд нь хотын төвд хүн ам төвлөрсөн газартаа байна. За тэгэхээр энийг яах вэ? Газар дээр нь үзье 5 сарын 23-нд хэлэлцүүлэг зохион байгуулна өргөн хүрээнд. Энэ 6-7-8 саруудад төвөрчилсөн нэлээд тийм томоохон илрүүлэг оншилгооны тийм томоохон ажлуудыг эхлүүлээ. 9 сард үндсэндээ үндэсний томоохон хөтөлбөр болгож ерөнхий сайдын ивэл дор оруулж энэ асуудлыг ер нь зохицоор нь шийдэх, Сүрьегийн больниц эмнэлгийн асуудлыг эрхчлэлийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлүүлэх асуудлыг хөөцөлдөх. Энэ асуудлуудыг бол улсын хурал дотор ямар ч байсан манай лобби бүлэг ажлын энэ асуудалд анхаарай гэдэг юм асуудал явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол Сүрье өвчлөгчдийн дийлэнх нь бас ирчүүд байгаа учраас, илэгний өвчлөлийн дийлэнх нь ирчүүд байгаа учраас ер нь энэ халдварт өвчний өвчлөж байгаа хүмүүсийн дийлэнх нь ирчүүдийн асуудал яригдж байгаа учраас бас өнөөдрийн асуудалд хамаатуулаад энэ бас нэг зарын чанартай энэ асуудлыг бас хэлж байна. Тэгээд энэ 9 хүрээнд хэрэгжүүлэх шаардлагатай гэж та бүхнээс тавьсан асуудлуудыг нийгмийн бодлогын байнгын хорон дээр тусгайлан авч үзээд холбогдох яам, холбогдох байгууллагууд, холбогдох албан тушаалтнууд руу ямар ч байсан одоо бичгээр явуулаад энэ асуудлуудаа бид нар эргэж энэ асуудал дээр хяналтаан тавиад цаашид хийж хэрэгжүүлэх ажил арга хэмжээнийхээ асуудлаар одоо бид нар бол анхаарч ингээд хяналтаа тавиад ажиллана. За тэгэхээр өнөөдөр энэ хэлэлцүүлэг маань бас нэлээд бас үр дүнтэй боловсруулагчид манай их хурлын гишүүд маань бас нэлээд анхааралтай авч ингэж ач холбогдол өгж оролцсонд бол талархаж байна. Хоёр гишүүндээ мөн түрүүн бас саналаа хийсэн оролцсон гишүүдэд онцгойлон талархал илэрхийлж байна. Манай оюун дээр гишүүн бол нөхөн өрчмөн чиглэлээр бас хуулийн төсөл барих, өргөн барих гэж байгаа, ажиллаж байгаагаа бас та бүхэнд хэлсэн. За манай ундрмаа гишүүн бол яг манай байнгын хорооны энэ эрүүл мэндийн салбарын чиглэлийн энэ гол хуулиуд, гол ажлын хэсгүүд дээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр би юу гэж хэлэх гээд байгаа гэхээр өнөөдрийн энэ саяны ярьсан энэ 9 чиглэлийн энэ бодлогын асуудлууд дээр байнгын хорооноос ер нь тусгайлан ажлын хэсэг ажиллуулж энэ холбогдох байгууллагуудын үйл ажиллагаатай танилцах, хуулийн хэрэгжилтийг шалгах, за ер нь цаашид их хурал дээр авч хэрэгжүүлэх хууль тогтоомжийн өөрчлөлтүүдийг саналыг байнгын хороонд оруулж танилцуулах энэ ажлын хэсгийг ер нь гаргаж ажиллуулъя гэсэн ийм санал бодол төрлөө. Энэ дээр бас гишүүдтэйгээ бас санал солилцлоо. Тэгэхээр цаашид энэ ажлыг бол одоо ингээ байнгын ороо хяналтандаа аваад энэ асуудлыг ингээд ажиллах болно гэдгийг бас хэлье. Тэгээд илтгэгч нартаа баярлалаа. Маш чухал асуудлыг бас нийгэмд бас харанга дэлдэж ингэж асуудал болгож гаргаж тавьсан. За ялангуяа онцгойлон Нямсүрэн гавьяатта бас талархал илэрхийлж байна. Энэ саналыг анх гаргаж байсан. За бусад илтгэгч нартаа баярлалаа. Энэ дээр үг хэлсэн, санал хэлсэн болон оролцсон бүх хүмүүст нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хорооныхоо гишүүдийн нэрийн өмнөөс талархал илэрхийлж байна. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Тэгээ одоо энэний дараа өдийн хоол байгаа юм байна. Тэгээ өдийн хоол энэ Пума ресторанд өдийн хоолтой нүүбийн хүн амын сангаас бас энэ хэлэлцүүлэгт бол дэмжлэг үзүүлсэн гэдгийг бас дурдъя. Баярлалаа.